таны сонсох сувг үз үлж байна. Харийн хүнтэй ярилцсан тэмдэглэл. Орчуулсан дэ инх жаргал. Нэгдүгээр хэсэг. Матилда О'Доннелл Маклрой химээх энэмэгтэй дайны үед цэргийн сувлагчаар ажиллаж байсан ба 1947 онд Америк нэгдсэн улсын Нью Мехико мужийн Розвельд унсан харийн хөлгөөс олзлогдсон харийн хүнтэй ярилцсан хүн юм. Тэрээр ярилцлагын үеэр хөтөлсөн тэмдэглэлээ хувийн захианы хамт ноён Эл Спенсерт явуулсан нь одоо ном болон үлджээ. Тэрээр үгүйлэхдээ энэхүү тэмдэглэлийн их хуваас өөртөө 1% авч үлдсэн байсан бөгөөд өөрийн гэр бүлээсч олон жил нууж явснаа үгүйлжээ. Энэ түүхийг сонсох хэн боловч бараг итгэхгүй бөгөөд ямар ч хэвлэл мэдээлэл сонин сэтгүүл энэ материалыг нийтлэхээс татгалзах бизээ. Учир нь энэ ярилцлага бидний мэдэх түүх, шашин, шинжлэх ухааны ойлголтыг бүр мөсөн өөрчлөх юм. Бидний олж мэдснээр ноён Спенсер номоо хэвлэгдсэний дараа хадагтай Матилдагаас хүлээж авсан бүх их сурвалжаа устгасан ажээ. Энэ нь маш сонирхолтой юм. Харийн хүнийг тэрээр Айрл гэж нэрлсэн ба ярилцлагын эхний үед тэд бодлоор харилцаж байсан бөгөөд түүнд харуулсан дүрс зураг үйл явдлууд ойлгоход бэрх байсан тул харийн хүн Матилдагийн тусын тулд англи хэл сурсан болно. Харийн хүнийг анх шинжиж харахад физиологийн хувьд эмэгтэйлэг биш. Мөн биеийн гадна дотн нөхөн үрчхүйн эрхтнүүд огт байхгүй боловч түүнийг тэр эмэгтэй гэж тодорхойлсон ба түүний бие илүү хүүхэлдэй ч юм уу робот мэт санагдсан болно. Түүний биед биологийн эдис болох дотор эрхтнүүд байхгүй. Эргэлдэх нервийн систем байхгүй боловч хэрхэн ажиллаад байгаа нь ойлгомжгүй байлаа. Өндрөөрөө 40 инч урттай ба толгой нь хэд том, гар хөл нь маш нарийнхан бөгөөд гар нь тус бүр 3 хуруутай байв. Толгойд нь байх хамар, ам чих нь ямар нэгэн үүрэгтэй харагдахгүй ба харин нүд нь маш том. Хар линз мэт агаад энэ нь бидний харж чадахгүй гэрэл толгойныг хардаг байж болох юм а. Айрлын ирсэн соёл эргэншил нь Домейн нэртэй ба тэрээр Домейн экспедишний хүчинд офицер, нисгэгч, инженерийн үүрэг гүйцэтгэгч байсан. Түүний сансрын станц нь Дэлхий болон Нарны аймгийн астероидын бүсэд байрлаж байна. Айрл өөрийн сайн дураар ажилдаг ба хизээ хүссэн цагта ажил үүргээ орхиж болох аж. За ингээд хамгийн чухал хэсэгтээ оръё. Эхний хэсэг бидний асуултанд тэрээр бодлоор хариулсан болно. Танай орчинд хэрэгцээт агаар хэм, атмосфер, химийн элемент, агаарын даралт, хог хаягдал гих мэт байдаг уу? Үгүй ээ. Би бол биологийн биет биш. Та нарын бие хөлөгт манай хүн төрлөктөн юм уу? Бусад гаригийн биологийн биетүүдэд хор хүргэх ямар нэгэн халдварт нян байгаа юу? Сансарт нян гэж байхгүй. Танай хөлөг яагаад сүйрв? Агаарын бүсэд ямар нэгэн цахилгаан гүйдэлд цохиулж бид хяналтаа алдсан болно. Танайхан хоорондоо хэрхэн харьцдаг вэ? Бодлоор, оюун санаагаар. Танад харилцаанд дүрс тэмдэг юм уу бичиг бий юу? Тийм ээ. Та аль гарагаас эрв? Гэр, домейны их гарага. Танай засаг захиргаа манай дэлхийн удирдлагуудтай уулзахаар төлөөлөгч явуулж байсан уу? Үгүй ээ. Дэлхийг сонирхох зорилго юу байв? Домейны мэдлийн газар болох дэлхийг хамгаалах, хянах. Дэлхийн засаг захиргаа болон цэргийн байгууламжийн талаар юу олж мэдсэн бэ? Ядмагхан, жижигхан, гаригийг устгаж болох үйц. Танайхан өөрсдийгөө бидэнд яагаад мэдүүлдэггүй вэ?
харах, ажиглах холбоо тогтоохгүйгээр танай хүмүүс дэлхийд өмнө нь ирж байсан эсэх удаан хугацаанд дахин дахин ажиглах. Дэлхийг хэр удаа мэдэх вэ? Хүмүүсээс ч өмнө. Та өөрийн гарга бидэнд тодорхойлж өгнө үү? Соёл иргэншил, түүх бүхий том гарга, баялаг болон их үүсвэр үргэлж байх, эмх журам, хүч чадал, мэдлэг, оюун ухаан, хоёр од, гурван сар бүхий гарга. Танай иргэншлийн хөгжил ямар байдалд байна вэ? Эртний 300 тэрлион их найд жил бүхнээс үргэлж дээгүр гарга. Хуваарт төлөвлөгөө, дэвшил, ялалт, өндөр зорилго, бүтээлч санаа. Би тэрлион гисний учир бол хэдэн сая тэрбум жилээс ч урт дэлхийн цаг хугацааны нэг жир хэлбэл хэмжээлшгүй гэмээр юм. Та бүхэн бурханд итгэдэг үү? Бид боддог, бүтээдэг, үргэлжлүүлэн хийсээр байх болно. Энэ үед Матилдад бурхан гэж ойлголтыг ойлгоогүй юм болов уу гэж санагдсан ба. Өөрийн домейн эргэншлиг бүтээгч өндөр оюун ухаанд гэж бардам байсан нь ажиглагдсан. Асуултыг бүхлээр нь ойлгоогүй мэт. Та бидэнтэй яагаад харилцаха болов? Зогсолтгүй, бусдууд, нууц хаалттай, нууцхан айдас. Энэ нь юу гэсэн үг байв гэвэл хүн түүнээс айж байсан ба итгэхгүй хандлагатай байсан. Зарим хүний зүгээс тэдний тухай жинхэнэ бодлоо нууж, өөр зоригтой байсныг айрл мэдсэнд байв. Харин айрлын хувьд биднээс өчүүхэнч айхгүй байгаа нь надад мэдэгдсэн. Та дэлхийн аль нэг хэлээр ярьж бичиж чадах уу? Үгүй. Та тоо болон математикийн тухай мэдэх үү? Тийм ээ. Би бол офицер, нисгэгч, инженер. Та манай хэлээр хөрвүүлж болох зураг дүрс зурж болох уу? Тодорхойгүй. Таны бодол санааг илүү ойлгомжтой болгох дохио тэмдэг бий юу? Үгүй. Танай гараг байх оддын байршлыг харуулж болох уу? Үгүй. Үгүй гэх шалтгаан нь тэдний гараг дэлхийгээс аль зүгт байгааг мэдэхгүй байсан болов уу гэж бид таамагласан ба эсвэл тэр мэдүүлхийг хүсээгүй байж болох юм. Мөн тэдний гараг байх оддын байршил дэлхийн мэдэх оддын зурагт байхгүй асар хол байсан. Таны энд байгаа байршлыг танаахан хэр хурдан олж мэдэх вэ? Тодорхойгүй. Танайхан таныг аврахаар ирэй гэвэл хэр удах бол? Минут юм уу? Хэдэн цаг? Танд бид хор хүргэхгүй гэдгийг тэдэнд хэрхэн ойлгуулах вэ? Санаа ч нь тодорхой. Бодлыг ч нь харж байна. Дүрсээр болон сэтгэлийг ч нь. Та биологийн биет биш бол яагаад эм хүйст гэж хэлв? Би бүтээгч, их, бас их үүсвэр. Эдгээр асуултын дараа хэрв харийн хүн бидэнтэй харилцахыг хүсэхгүй бол цэргийн болон оюун ухааны байгууллагууд шинжлэх ухаанд хэрэгтэй гих мэдээлэл авч чадахгүй нь гэж би зовнож байла. Тэрээр эдгээр асуултыг тавьсан хүмүүсийн болон миний жинхэнэ санаа бодлыг шууд уншиж байсан тул бидний зориг түүнд тодорхой байсан болов уу? Тиймээс энэ шалтгаанаар ямар ч тохиолдолд тэрээр бидэнтэй харилцахыг хүсэхгүй байх боломжтой бөгөөд түүний би биологийнх биш тул ямар ч тамдал хийсэн бай түүний бодлыг өөрчлөх аргагүй юм. Та бидний асуултанд хариулахад аюулгүй буюу тайван байх ямар боломжийг биднээс шаардах вэ? Зөвхөн тэр эмэгтэй Матилда ярих, асуух, бусд нь биш, сурах, мэдэх, ойлгож авах. Джон Ньюбл гэх цэргийн япон хэлний мэрэгжилтэн зөвлөгтөө. Цаашдаа хоёр тал илүү ойлгомжтой харилцаа бий болгохын тулд нэгдсэн хэлээр ярих нь зүйтэй гэж үзсэн ба асуудлын гол нь харийн хүн надаас өөр ямар ч хүнтэй харилцахыг хүсэхгүй байсан тул Джон Ньюбл надад зөвлөгтөө. Англи хэлний хүүхдийн ердийн сурах бичгүүдийг ярилцлагын үеэр авчирч уншуулж сургах,
Тэгснэр аажмаар үсэг дүрэн зэргийг мэддэг болж харилцахад дөхөн байх гэсэн санааг хэлв. Түүний зөвлснөөр би 1800-ад оны үеэс хэрэглэгдэж байсан Маккависийн унших сурах бичгийн 6 дэвтрийг авчирсан ба энэ ном нь харийн хүнийг сургах гэж байгаа ямар ч багшийн туршлагагүй совлогч надад тохирох товчлсон ном байлаа. Айрлиг ослын газраас аварсны дараах 15 дахь өдөр гэхэд бид англи хэлээр хүндрэлгүй асуудалгүй харилцаж болохоор болсон байв. Тэрч байтугай түүний сурах чадвар миний хязгаараас давсан ба би хэдийгээр Лос Анжелест 1940 онд дунд сургууль дүүргэж коллежид 4 жил ангаах совлох чиглэлээр сурсан боловч миний сурах боломж маш хязгаарлагдмал санагдж байв. Түүнээс би ингэж асуув. Айрлчи юу хэлмээр байна? Би Домайны экспедишн хүчинд хэдэн мянган жил ажиллаж байгаа боловч танаа ерний өмнөх 5965 жилээс хойш танаа дэлхийн хүнтэй харилцаагүй болно. Домайны гол ажил бол дэлхийн оршин суугчдтай харилцахад биш бөгөөд нисгэгч инженер офицерийн хувьд надад өгөгдсөн олон өөр ажлууд бий. Би Домайны 347 хэлээр бүрэн төгс боловч танаа англи хэлийг сурч байгаагүй. Миний мэдж байсан дэлхийн хэл бол Ведик химни, Ведийн сургаалын санскрит хэл болно. Тэр үед би Гималайн ууланд байрлаж байсан манай Домайны бааз алга болсон шалтгааныг мөрдөх, тодруулах, даалгавартай байсан бөгөөд манай бүхэл бүтэн цэргийн батальон, дайчид, нисгэгчид, холбооч, удирдах тушаалтнууд алга болсон буюу устгагдсан байлаа. Хэдэн сая жилийн өмнө би Домайны мөрдөн шалгах, мэдээлэл болон хөтөлбөр хөгжлийн төвд офицер байсан бөгөөд технологийн мэдлэгтэй тул дэлхий рүү ирэх хайгуулын багт орсон юм. Тэр үед миний ажлын үүргийн нэг бол тухайн газрын хавьд оршин сууж байсан хүмүүстэй холбогдох, асуух, байцах зэрэг байсан бөгөөд тэр бүсийн хүмүүс Вимана буюу сансрын хөлөг харсан гих олон тохиолдлууд үлдсэн нь тэр юм. Тэр үед бидний судалгаа эрэл хайгуулд олдсон баримтуудаас миний удирдсан баг Нарны аймгийн бүсэд байрлуулсан байсан Old Empire-ийн нууцлсан бидний мдээгүй зарим төхөөрөмжүүд онгоцнууд байгааг илрүүлсэн явдал юм. Би танаа хэлийг сураагүй байсан тул та бид харилцаж чадахгүй байсан боловч танаа өгсөн ном материалуудыг би гүйлгэн уншсны дүнд энэ тухай мэдээлэл манай энэ бүсийн сансрын бааз дах манай холбооны офицеруудаар компьютерт боловсруулагдж манай хэлд хөрвүүлэгдэн эргэн надад ирэхдээ би бодсноо танаа хэлд ховргон хэлэх боломжтой болж байгаа юм. Мөн би манай компьютерийн файлд хадгалагдсан англи хэлний тухай болон танаа дэлхийн эргэншлийн тухай Домайны санд хадгалагдсан нэмэлт мэдээллүүдийг хүлээж авсан болно. Тиймээс одоо би та нарт маш хэрэгтэй бөгөөд үнцэнтэй байх зарим нэг мэдээлэл өгөхөөр бэлдсэн болно. Би та нарт үнэнийг хэлнэ. Тэр үнэн нь бусад үнэнтэй ч хамаарах бөгөөд би болон манай эргэншилтэй холбоотой үнэн түүхийг манай байгууллагын үүрэг болсон харах, хамгаалах дүрмийг зөрчихгүйгээр чин үнэнээр тодорхойлж хэлж өгөх болно. Та тэгвэл бидний бэлдсэн асуултад хариулах уу? Үгүй. Би ямар ч асуултанд хариулахгүй. Харин би та нарыг мэдээллээр хангах ба энэ мэдээлэл бол дэлхийн хүн төрлөختн гэж байгаа мөнхийн сүнсэн бийтүүдийн сайн сайхны тусын тулд энэ гарагт орших амьд төрөлтнүүдийн төлөө. Мөн манай даалгаврын хэсэг болох дэлхийг харж хамгаалах ажлын нэг хэсгийн үүднээс ярих болно. Миний мэдхээр бүх амьд бийтүүд бол мөнхийн сүнсэн бийтүүд юм а. Үүнд хүн төрлөختн бас хамаарна. Тиймээс илүү ойлгомжтой энгийн байх үүднээс би үүнийг ИСП гэж нэрлэх болно. Яагад гэвэл ИС гэдэг нь мөнх биетийн хязгааргүй байх төрлөх байдал бол харин би гэдэг нь тэдний оршин байгааг батлах гол шалтгаан юм.
ESP бүр нийгэмд ямар ч дор байр суурьтай байсан миний бусдаас авахыг хүсдэг шиг хүндлэл халамжийг хүртэх бүрэн эрхтэй юм. Энэ дэлхий дэх бүх хүмүүс үнэн баримтыг мэдсэн ч мэдээгүй ч ESP үргэлж байх нь үнэн юм. Түүнээс хойш ярилцлага бүрт гурван зүйл ажиглагдсан бөгөөд үүнд 1-р Айрл манай ажилтнуудын бэлдсэн ямар ч асуултанд хариулахаас татгалцсан. 2-р Айрл зөвхөн өөрийн хүслээр бидэнд заах болсон. 3-р ярилцлага бүрийн дараа Айрл өөрийн мэдхийг хүссэн сэдвээр илүү мэдээлэл өгөхийг надаас хүсдэг байсан ба дараагийн өдрүүдэд нь тэрээр олон зуун ном сэтгүүл мэдээллийг хүлээж авсан юм. Тэрээр энэ бүгдийг намайг унтаж амрах шөнийн цагт судлан энэ байдал өдөр бүр давтагдж байлаа. Бидний ярилцлагын дараагийн сэдв нь дэлхийн тухай. Манай нарны аймаг болон ойр орчмын сансрын тухай. Тэдний домены эргэншилтэй холбоотой товчхон түүх байсан болно. Таны сонсох сувг үзүүлж байна. Харийн хүнтэй ярилцсан тэмдэглэл. 2-р хэсэг. Айрл сэтгэлийн хөдөлгөөнгүй хүйтэн хүндийн дууны өнгөөр ярьж байлаа. Гэсэн хэдий ч энэ удаад би түүний зүгээс халуун дулаан шинж тэмдэг анх удаа олж харлаа. Тэрээр мөнхийн сүнсний тухай тайлбарлахдаа намайг харанхуй өрөөнд цахилгаанд цохиулсан мэт болгож орхисон. Би өрд нь хүн бол мөнхийн сүнстэй гэж хизээж бодож байгаагүй юм. Би католик шашинтны хувьд Есүс болон эцэг хүү ариун сүнстнүүд л ийм чадвартай гэж бодож байлаа. Тэр тусмаа эмэгтэй хүнд бүрч боломжгүй, бүр ариун их Мария ч ялгаагүй гэж бодож байсан юм. Харин яг тэр үед Айрл болон хүн бид ч мөнхийн сүнсэн бийт мөн юм гэдгийг сайн ойлгосон юм. Айрл хэлэхдээ намайг энэ санааг бүрэн ойлгоогүйг минь хэлж надад харуулахар болов. Түүнийг биеэс гар гэж хэлэнгүүт би биеийнхээ гадна талд таазны зүгээс өөрийн биеийг харж байлаа. Мөн өрөөн доторхыг болон миний биеийн хажууд Айрл сууж байгааг ч олж харав. Яг энэ агшинд би өөрийгөө бие бус сүнсэн биет юм байна гэж ухаарсан. Энэ тохиолдолд бол миний хувьд тайлбарлаж чадхааргүй хизээж учирч байгаагүй үзэгдэл байсан бөгөөд надад маш их таатай санагдж байв. Харин би өдийг хүртэл мөнхийн гэдэг үгийг утгыг ухаарч байгаагүй бөгөөд надад сургаснаар сүнс гэж мэдж байсан ч үхшгүй мөнхийн гэж юр бодож заалгаж байгаагүй билээ. Хэрутсныгч мэдсэнгүй. Айрл надаас одоо илүү ойлгосон эсхийг минь асуухад би бийдээ буцаж ороод тэгэлгүй яах вэ? Таны юу ярьж байгааг маш сайн ойлгож байна гэж чанга дуугаар хариулв. Туршилт дуусаад бийдээ орсны дараахан би сандлаас босож өрөөгөр хэдэн минут алхаж үзлээ. Мөн түүнээс уучлалт хүсээд түр гарч усан ариун цэврийн өрөөнд орон өөрийгөө толинд харж дөрөмт хувцсаа янзлан 10-15 минутын дараа дахин хэвийн байдалдаа эргэн орж ярилцлагын өрөө рүү явлаа. Би тэр үед өөрийгөө Айрлын зөвхөн орчуулагч биш, түүнтэй ижил сүнс юм гэдгээ мэдэрсэн юм. Тэр ч байтугай надад гэртээ ч юм уу нэг л дотн найз эсвэл гэр бүлийнхэнтэйгээ хамт байгаа мэт бас аюулгүй мэдрэмж төрч байлаа. Айрл миний бодлосон ойлголтыг мэдэрч надад дараах хичээлийг тодруулж тайлбарлахаар болов. Айрл дэлхийд 509-р бөмбөгдөгч ангийн орчмоор эргэлдэж байсан. Энэ удаагийн шалтгаан бол Нью Мехико мужид хийсэн цөмийн зэвсгийн туршилтыг мөрдөн шалгахаар дээд удирдлагаас авсан зааврын дагуу цацраг туяаны хор агаарын болон эргэн тойрон дэх орчиндөө ямар хор хөнөөлт тарсныг хэмжиж тогтоох бүх мэдээллийг цуглуулах үүрэгтэй явж байжээ. Ажиллагааны үеэр тэдний хөлөг гентийн аянганд цохиулж хяналтаа алдсан гэв. Сансрын хөлгийг ажиллаулахдаа ESP-н
Хөөхөлтэй мэт энэ механик төхөөрөмж бүхий биеийг удирдан манай физик ертөнцид ажиллахтаа хэрэглэж байгаа. Энэ нь жүжигчин хүн маск зүүж, костюм өмсөод тоглож байгаатай зүйрлэмээр. Айрл болон бусад эспинууд сансарт ажиллахдаа л энхүү биеийг хэрэглэдэг бөгөөд ажлаас босад үед энэ биетийг орхиж биеийн шаардлагагүйгээр оршиж, аялаж, ажиллаж, бодож бас харилцдаг байна. Жишээ нь дөрвөл хэрв айрл химэх энэ харийн хүний хэлж ярьж байгаа бүгд үнэн. Алдаа мадаггүй зөв тайлбарлагдаж орчуулагдаж байгаа бол манай ертөнцийн тухай түүх хуурмаг бөгөөд бүхнийг чадагч эрх чөлөөт бурхан мэт мөнхийн сүнснүүдийн ховд мөнх булсын учир утгагүй гүн далаад орхигдсон гэмээр ажээ. Түүх гэдгийн утгыг гаргахын тулд эхлээд цаг хугацааны тухай ойлгох нь зөв. Цаг хугацаа гэдэг бол сансарт хөдөлж байгаа объектын хөдөлгөөнийг нэрлсэн хэмжээ юм. Окторгүй бол шулуун бус. Окторгүй бол ESP-ийн хувьд объектыг харах өнцгөөс шалтгаалan бий болдог. Өөрөөр хэлбэл ESP болон объект хоорондын зайг л сансар гэд байгаа юм. Объектууд болон бусад хүндийн масс биетүүд окторгүйд шулуун замаар хөдлөх албагүй. Энэ ертөнцид объектууд эмгэцэгцгүй. Тойрог юм уу? Эргэлдэх давтамжаар анхлан заагдсан дүрмийн дагуу хөдөлдөг. Тэгэхээр манай түүхчдийн хэлдгээр түүх бол үйл явдлын шулуун бичлэг биш юм. Энэ бол татаад хэмжиж олдог утастай адилгүй. Түүх бол окторгүй дах амьд үлдэгчийн зүгээс гаргасан объектуудын хөдөлгөөнд үйл явдлуудын субъектив ажиглалт юм. Үйл явдлууд харилцан уялдаатай өрсөлдөөнтэй явагддаг. Энэ нь харьцуулбал та нарын биологийн биед зүрх цохилж цусыг эдисэнд тарааж байхад уушг нь эдисийг хүчил төрөгчөөр ханган нар болон ургамлаас хэрэгтэй шимт хэжээл энерги авч элэг нь хорт бодисыг цуснаас шүүж давсаг болон гидсээр дамжуулан ялган гаргахтай адил. Энэ харилцан ажиллагаа өрсөлдөөнтэй бас нэг дор болж байгаа юм. Цаг хугацаа ард ардаасаа дарааллан хязгааргүй үргэлжилсээр байх ба үйл явдлууд бейдан тус тусдаа шулуухан урсгалаар тохиолддоггүй. Түүх болон болоод өнгөрсөн бодит явдлуудыг ойлгохын тулд бэбитэйгэ харилцсан болж байгаа бүх хэсгүүдийг нэг цул үйл явдалд хамруулж ойлгох хэрэгтэй. Цаг хугацааг бүх физик ертөнцийн хүрээнд долгион чижиргээ мэт мэдэрч болно. Айрл тайлбарлахдаа ESP бол энэ ертөнциг бий болохоос ч өмнө байсан ба мөнхийн гэдэг учир бол сүнс төрдөггүй бас өгдөггүй үргэлж байсаар байна. Гэвч сүнс бүр адилгүй хэдийгээр нэгдсэн тодорхойлолт хүч чадал сэрхүү чадвартай ч айр шиг биед байгаа ESP болон дэлхийд байгаа ESP-нүүдийн ялгаа гэвэл айр л хэдий хүссэн үедээ бие орхиж чадна. Тэр асуудлыг өргөн хүрээнд ойлгоно. Бас домейны босад офицеруудтай бодлоор шууд харьцдаг. ESP нэгэнт бит бус ухамсар тул сансарт тодорхой байршил цаг хугацаа гэж байхгүй. ESP материаллаг бус тэд окторгүйд ямар ч зайд нэн даруй хүрдэг. Тэд биологийн биеийг бодвол заавал бодит механик мэдрүүлэгч хэрэглэхгүйгээр хүчтэй мэдрэмжтэй. Тэд өвдөлт зовоорыг хүсснээр хайж чадна. Айрл өөрийгөө тодорхой мэддэг ба 300 тэрлион жил гих цаг хугацааны асуудлыг шууд санддаг. Түүний мэдхээр одоо байгаа нарнууд энэ ертөнцид 200 тэрлион жил асаж байгаа. ертөнцийн нас бол хязгааргүй урт. Магадгүй 400 квад тэрлион жил гэж болно. Тиймээс цаг хугацаа гэдэг бол химжиж болшгүй. Энэ нь зөвхөн ESP-нүүдийн санаж байгаа санамжаас шалтгаалan физик ертөнцийн эхлэл хамаарна. Мөн дэлхийн мэт цаг хугацааг өөр өөрөөр тодорхойлдог системүүд химжээстүүд байдаг ба энэ нь олон янзын соёлт эргэншлүүдийн тогтоосон хөдөлгөөний эргэлтээр анхлан бий болсон үеэс хугацаа болон насыг тодруулахын тулд гихмэд хэмжих хэмжүүрүүдээр хэмжигдэнэ. Физик ертөнц өөрөө ESP болон бүлэг ESP-нүүдийн бүтээсэн бие даасан тусдаа ертөнцүүдийн нэгдлээс үүсэж бий болдог.
Эдгээр үзэгдэл ертөнцүүдийн холимог нэгдлээс хэлбэрт оруулан царцааж физик ертөнцийг бүтээдгээ. Яагад гэвэл энерги болон хэлбэрийг бүтээж болдог харин устгаж болохгүй. Энэ бүтээлч ажиллагаа үргэлжилсээр байгаа тохиолдолд энэ ертөнцийн физик ертөнцүүдийн эзлэх хувь хэз гаргүй юм. Физик ертөнцийг бүтээхээс өмнө хуурмаг, хатуу биет, бус ертөнцүүдийг бүтээдэг байлаа. Өөрөөр хэлбэл шидтний тушаарснаар л бий болох юм уу? Алга болдог хуурмаг ертөнцүүд байв. Тэр шидтнүүд нь бол нэг юм уу? Эсвэл хэд хэдэн эспинүүд байдаг аа? Дэлхий дээрх эспинүүд дээрх үеийн дүр зургийг тодорхой бус эргэн санддаг. Энэ тухайн дэлхийн хүмүүс эд шид, үлгэр домог, аман яраанда бичдэг, гаргадаг. Энэ физик ертөнцид эспинүүд өөрсдийн гэр болох ертөнцөө алдсан үед ирсэн. Энэ нь гэр ертөнц нь физик ертөнц болсон юм уу? Эсвэл эспинүүд өөр физик ертөнцийг эзлэн авах юм уу? Бүтэхээр нэгдсэн үед тохиолддог. Дэлхий дээрх эспинүүд физик ертөнцид ирсэн цаг хугацааг тогтооход хоёр хүндрэл байгаа. Нэгдүгээр эспинүүдийн ой санамж арилсан. Хоёрдугаарт эспинүүд энэ ертөнцид өөрөөр цаг үеүүдэд ирсэн зарим нь 60 тэрлион жил байхад зарим нь 3 тэрлион байдаг. Сая сая мянган мянган жилүүдээр өөрөөр эспинүүдийн бүлгийн мэдээлд байх буюу эзлэгдэж ирсэн. Зарим тохиолдолд эспинүүд бусад эспинүүдийг боолчлохоор барьж ирсэн. Тэд эспинүүдийг хар бор хүнд ажил юм уу? Дэлхийн мэт хүндийн хүч давмгайлсан гаригуудад байгалийн элемент ухуулж олборлуулах ажил хийлгэхээр биологийн биед хүчээр амьдруулсан юм. Таны сонсох сувг үзүүлж байна. Харийн хүнтэй ярилцсан тэмдэглэл. 3 дугаар хэсэг. Айрл домейны ESP офицеруудын чадварыг тайлбарлан надад харуулваа. Тэрээр астероидын бүсэд байгаа домейны харилцааны офицертай бодлоор холбогдож домейны санд хадгалагдсан дэлхийн тухай мэдээллийг дамжуулахыг хүсв. Офицер тэр даруй хүсэлтийг хүлээн авч дамжуулсны дараа Айрл надад тэдний ажиглалтаас хойш дэлхийн түүхийг надад товчхон тайлбарлаж өгөх боломжтой болвоо. Тэрээр тайлбарлахдаа Domain Expedition-ийн хүч анх сүүн замын галактикт ойролцоогоор 10,000 жилийн өмнө буюу саяхан орж ирсэн байна. Тэдний анхны зорилго бол энэ галактикийн болон эргэн тойрны сансрын бүсийг хамааран удирдах байсан Old Empire. Энэ бол албан ёсны нэр нь биш. Domain-ийн талаас нэрлсэн нэр. Old Empire-ийн суудлыг эзлэх зорилготой байсан байна. Энэ гаригууд нь Big Dipper буюу шанаг 7 оддын системийн төгсгөл хавьд байдаг. Гэхдээ яг аль одод гэдгийг тодорхой хэлсэнгүй. Үүнээс хойш 1500 жилийн дараа энэ галактикийн төв буюу бусад хэсгүүдэд өөрсдийн баазыг байрлуулж эхэлсэн байна. Ойролцоогоор 8200 жилийн өмнө Домейны хүч энэ ажлын хүрээнд Дэлхийд Пакистан, Афганистаны хилийн ойролцоох Гималайн ууланд анхны база байгуулваа. Энэ баз бол Domain Expedition хүчний томоохон анги байсан ба ойролцоогоор 3,000 гишүүнтэй байжээ. Тэд база уулын дотор байгуулсан бөгөөд хөлкүүд болон гишүүдэд багтаах зориулалтаар орой хэсгийг нь нүхэлж том зайтай болгосон байна. Төвний дараагаар уулын оройд тед харагдахгүй тулд цахилгаанаар дотроос нь хиймэл дүр төрх харуулж байв. Үүний ачаар хөлөг нисэж буухад хүмүүст харагддаггүй байв. Тед байрлаад удаагүй байтал Old Empire-ийн цэргийн үлдэгдэл хүч тэдний баазыг гэнэт дайрсан байна. Учир нь Домейнийхэнд тэр үедээ мэддэггүй Old Empire-ийн нууц бааз Марс буюу Ангараг гаригийн газрын гүнд маш удаан байсан ажээ. Марсийн баазаас хийсэн тэдний дайралтаар Домейн хүчний анги үндсээрээ устж тэнд ажиллаж байсан Домейны эспинүүд бүгд олзлогдсон байна.
Энэ дайралд домены хувьд том хүчээ ажиллахстаа алдсан харамсалтай хэрэг болсон бөгөөд энэ хэргийг судлуулахаар дараагийн хүчийг дэлхий рүү илгээжээ. Дараагийн багч мөн дайралтад өртөн баривчлагдсан байна. Домейн хүчний баригдсан испинууд босад газраас ирсэн испинуудын адил арга замаар дэлхий рүү илгээгдсэн байна. Тэдний ой санамжийг арилган гипноз командын дор хуурамч дүрслэл санамжаар орлуулж биологийн хүний биед суулган дэлхий рүү буцаан илгээсэн байна. Тэдний нэг хэсэг одоо хүртэл энэ дэлхийн хүн ам болж үлдсэн байгаа. Хүчээ болон ажиллагстаа алдсны дараа маш өргөн далаацтай мөрдлөг судалгааны үр дүнд Old Empire-ийнхний галактикийн энэ хэсэгт маш нууцлсан баазууд, машин төхөөрөмжүүд олон сая жил ажиллаж байсныг илрүүлсэн байна. Херутан гэдгийг нь хэн ч мэдэхгүй. Үүний дараахан Domain болон Old Empire-ийн сансрын хөлгүүдийн хооронд Нарны аймгийн задгай сансарт тулаан хийсэн байна. Айрлын өгүүлснээр бол хоёр хүчний хоорондын тулаан Христийн тооллоос хойш 1235 он хүртэл үргэлжилсэн ба эцэстээ Домейний хүч Old Empire-ийн хамгийн сүүлийн хөлгийг устгахснаар төгссөн байна. Домейнч бас олон хүлгүүдэ энэ тулаанаар алдсан байна. Үүнээс хойш Христийн тооллоос хойш 1914 оны хавар Old Empire-ийн Марс дахь нууц бааз санаандгүй тохиолдлоор илэрсэн байна. Энэ тохиолдол нь Домейни офицерийн нэг ESB, Австрийн Арчдюк химээх хүний биед орсноор мэдэгдсэн байна. Энэ офицер астероидын бүсэд байдаг өөрийн баазаас дэлхийд мэдээлэл цуглуулах байнга гүйцэтгэдэг даалгавраа биелүүлэхээр ирсэн байсан ба түүний хүний биед орох болсны гол шалтгаан бол хүмүүсийн дунд анзаарагдахгүйгээр тухайн үеийн дэлхийн байдалтай танилцах зорилготой байсан байна. Тэр офицер хүний биед орохдоо өөрийн ур чадварыг ашиглан арчдүүкийн доторх сүнсийг гаргаад өөрийн сүнсийг оруулж биеийг удирдах чадвартай болжээ. Гэсэн хэдий ч тэр офицер арчдүүк нь тухайн орондоо эсэргүү хэмээгдэн ад үзэгдсэн хүн байсан гэдгийг ухаараагүй байсан юм. Тэрээр арчдүүкийн биед орсны дараахан боссын оюутанд буудагдан алагдсан ба ESP-г илрүүлэх талбайд санаандгүй байдлаар нэвтэрч олзлогдсон байна. Яванда Домейн энэ галактикийн томхон хэсэг. Түүн дотроо дэлхийн ESP-нүүдийг сансраас хяндаг цахилгаан орон зайн төхөөрөмж байгааг олж мэджээ. Энэ цахилгаан мэдрэгч төхөөрөмж нь ESP-г илрүүлэх мөн талбайг орхиж явахаас сэргийлдэг байна. Хэрв ESP энэ талбайд нэвтэрсэн бол цахилгаан торонд орж баригддаг байна. Торонд орсон ESP ой санамжаа арилгуулах, тарих угаалгах эмчилгээнд ордог байна. Энэ ажиллагаа нь танаа сэтгэл зүйч эмч нар өвчтөнг илүү харилцаатай болгох гэж цахилгаан тоогоор цохох эмчилгээ хийдэгтэй төстэй юм аа. Гэхдээ дэлхий дээрх энэ эмчилгээ бол хэдэн зуун вольтер хийгддэг бол Old Empire-ийн ESP-ийн эсрэг хийгдсэн энэ цахилгаан гүйдэл бол хэдэн тэрбум магнитуудын хүчтлийн хүчээр хийгддэг юм. Энэ асар өндөр хүчтлэлээр хийгдэж байгаа тул ESP-ийн бүх ой санамж алдагддаг бөгөөд зөвхөн өнгөрсөн амьдралынхан тухайд биш. Өнгөрсөнд хязгааргүй туулсан дурсамж болоод өөрийнх нь жинхэнэ мөн чанар дурсамжийг давхар устгадаг аюултай. Энэ цахилгаан шоконд оруулах гол зорилго бол ESP нь өөрсдийнхөө мөн чанар болоод хэн болох, хаанаас ирсэн болох, тэдэнд байсан мэдлэг болоод ур чадвар, өнгөрсөндөх дурсамж, сүнсэн биеэр ажиллах чадвар зэргийг санах сэргийх боломжгүй болгоход чиглэж байгаа юм. Үүний хор уршгаар санамсаргүй робот маягийн төрөлтөн бий болдог байна. Жишээнд дуртахад энэ нь хүн бид яагаад юугч сандаггүй вэ гэдгийг тайлбарлаж өгнө. Өөрсдийн тухай бодит дурсамжаа болон үнэн. Шокны дараа хуурмаг ой санамж. Хуурмаг цаг хугацааны чигийг суулгах хэд хэдэн гипнозын ажиллагаа ESP бүрт хийгддэг байна. Мөн энэ ажиллагааны дотор бие үхсний дараа бааз дээр дахин ирэх команд оруулдаг бөгөөд тэр болгонд ижил төрлийн шок гипнозын дахин дахин хийсээр энэ нь мөнхөд үргэлжилсээр байдаг байна.
мөн гипнотик команд нь дурсамжаа мартахыг үүргэддэг байна. Домейны эргэншил энхүү офицерт тохиолдсон сургамжаас Old Empire энэ дэлхийг шорон гараг болгон олон мянган жил хэрэглэж ирсэн гэдгийг ухаарсан байна. Хируудаан байсныг мэдэх боломжгүй. Бараг хэдэн сая жилч болсон ч байж магад. ESP-ийн бий үхэхэд сүнс биеийг орхин явдаг ба ESP-г мэдрэгч дэлгэцэнд илэрхэд тэрээр гэрэл рүү буцаж ирэх гипнотик тушаал авч буцсан ирдэг. Деважин юм уу? Үхлийн дараах амьдрал гэдэг нь үнэндээ энэ гипнотик ажиллагааны хууралтын нэг хэсэг бөгөөд энэ зарчмаар бүрэн төгс механизм явагддаг байна. Дэлхийгээс саяхан ирсэн ESP Шоко гипнозийн үр дагавраар саяхан туулсан амьдралын дурсамжаа арилгуулж шинэ биед дахин төрөхөөр дэлхий рүү илгээгддэг байна. Мөн цаанаас нь бүх ESP-д энэ дэлхийд ямар нэг тусгай зоригтой ирсэн гэж хэлж өгдөг. Гэвч үнэн хэрэгтээ энэ шорон гарагт тэр тусмаа хоригдлоор ирэх ямар зориг байх вэ? Энд хоригдохоор ирсэн ESP-нүүдийг Old Empire-ийн Untouchables буюу тусгай гэдэг англилд оруулсан байна. Үүн дотор тэдний хэрэгтэн гэж шийдгүүлсэн харгас хэрцгий мөн сексийн гаж сонирхолтой бүтээлч бус улс төрийн хоригдлууд мөн чөлөөт сэтгэгчд ховсгал хийгчд Old Empire-ийн мэдлийн гаргуудад байсан төвөг тархичд гэх мэт ESP-нүүд энэ англилд орсон байдаг. Тэдний эсрэг ажиллагаанд оролцож байсан цэргийн гинт хэрэгтнүүд ч мөн адил дэлхий рүү ажигддаг байна. Мөн дээрх жагсаалтанд урчууд, дуучид, хөгжимчид, зохиолчид, жүжигчид гэх мэт бүх төрлийн талбарынхан ч бий. Энэ шалтгааны улмаас дэлхийд олон урлаач, уран бүтээлчид байдаг юм аа. Мөн дээрх жагсаалтанд бүх талбарын ухаантнууд, гүн ухаантнууд, зохион бүтээгчид бас орно. Учир нь Old Empire-ийн хувьд байж болох бүх үнэт зүйлүүд нэгэнт бүтээгдсэн тул цаашдаа ийм бийтүүд хэрэгцээгүй гэж үзсэн байна. Ур чадвартай зохион байгуулагчид ч бас дуулгавартай робот маягийн эргэншилд хэрэгцээгүй гэж үзэгдсэн. Ер нь Old Empire-ийн эзэмшил гаргуудад тэдний ухаалаг бус эдийн засаг, улс төр, шашны нөлөөнд автахыг хүсээгүй болон зүгээр нэг татвар төлөгч ажилчид байхыг эсэргүүцсэн бүхэн тусгай англилд багтан ой санамжаа арилгуулан дэлхий химээх байнгын шоронд хоригдохоор ирдэг байна. Энэ ажиллагааны үр дүнгээр хэн болох, хаанаас ирсэн, хаана байгаа гэдгээ санах чадваргүй болсон ESP-нүүд зүгтах аргагүй торонд ордог. Арчдүгийн биед байж байгаад алагдан өрхөнд орсон Домейни офицер бол бусадтай харьцуулбал маш өндөр чадвартай ESP байсан бөгөөд тэрбээр баривчлагдсан Марс дахь Old Empire-ийн нууц баазад хүргэгдэн ирж тусгай цахилгаан шоронд хоригдож байсан байна. Азар тэр офицер газар доорх баазаас 27 жилийн дараа оргож чадсан ба өөрийн астероидын бүсэд байх бааз дээрээ эргэн ирж чадсан байна. Түүний өдөртөх офицер нь нэн даруй байлдааны хөлөг явуулахыг тушааж тэднийг тогтоосноор Марс дахь баазыг бүрэн устгаж чаджээ. Марс дахь Old Empire-ийн энэ бааз нь тус гаригийн Эквадорын бүслүүрээс хэдэн зуун бэрийн зайтай байх Сидония гих бүсэд байсан байна. Хэдийгээр Old Empire-ийн гол бааз устгагдсан ч санамж арилгагч гипноз цахилгаан гүйдэлд цохиулагч олон тооны машинууд тодорхойгүй байршлуудад одоо хүртэл ажилласаар байгаа юм. Харамсалтай нь оюун санаа хянах шоронгийн ажиллагаа явуулдаг гол бааз хяналтын төв нь одоо хүртэл олдоогүй байна. Тэгэхлээр түүний хор уршиг идүүгээ цагтч хэвээрэ гэсэн үг юм аа. Домейни ажиглалтаар бол Old Empire устсан ч өөр бусад галактик ойролцоох галактикуудаас өөрсдийн хүсээгүйчүүдийг авчрах ажиллагаа үргэлжилсээр байгаа тул дэлхий сансрын энэ бүсдэх цөлөгдлийн газар болж хувирсан юм. Үүгээр дэлхий дээрх олон үндэстэн арьстан хэлтнүүд, олон төрлийн соёл, ёс суртахууны хэлбэрүүд, шашнууд, улс төрийн олон төрлүүд байдаг нь тайлбарлагдана. Ийм олон төрлийн нийгмүүд байдаг нь дэлхий химээх ердийн гаригийг
ер бусын болгож байна. Ихэнх наран төрөлт 12, ангилал 7 гаригуудад зөвхөн нэг төрлийн хүн төрөлтөн арьстнууд байдаг юм аа. Таны сонсох сувг үзүүлж байна. Харийн хүнтэй ярилцсан тэмдэглэл. Дөрөвдүгээр хэсэг. Нэмчлэхэд дэлхий дээрх эртний соёл иргэншлүүд болон олон үеийн явдлууд Old Empire-ийн нууц машин гипнозын нөлөөндөр болсон. Эдгээр машинуудын ажиллагааг хаан болон яаж мөн хэн ажилуулдаг талаар хинч олж мэдээгүй. Учир нь эдгээр машинууд дэлгэц болон өрхөөр хамгаалагдсан байдаг байна. Мөн энэ галактикт байгаа эдгээр эртний машинуудыг ирж хайх болон устгах ямар ч ажиллагаа хийгдээгүй. Үүнийг бүрэн хийж дуустал бид цахилгаан шок, гипноз, дурсамж арилгах ажиллагааг зогсоох юм уу? Саад хийх боломжгүй бөгөөд мөн дэлхийг шорон гариг байхаас хамгаалж сэргийлж чадахгүй юм. Харин Domain Expedition-ийн хүч энэ бүхнийг олж мэдснээс хойш Нарны аймгийг Old Empire-ийн тавьсан өрхнөөс сэргийлэхээр ажиллаж байна. Domain Expedition-ийн хүч Нарны аймагт Old Empire-ийн үлдэгдлийг устгахснаас хойш дэлхийд Христийн тооллоос хойш 1150 оноос шинжлэх ухаан урлаг соёлд сэргэн мандалт гарсныг анзаарсан. Мөн тэр цагаас алсаас үдирддэг гипноз ажиллагааны нөлөө үйл ялг суларч байгаа боловч бас л өргөн хүрээнд хүчтэй байсаар байна. Бидний оюун бодлыг хянах ажиллагаанд учруулсан гэмтэл энэ машин механизмын хүчийг сулрахад баг зэрэг нөлөө үзүүлсэн. Үүний ачаар зарим ИСБ-нууд дэлхийд ирэхээсээ өмнө аль хэдийн мэддэг байсан технологийн мэдлэг нь баг багаар эргэн сэргэж эхэлсэн. Мөн хариуй гэж нэрлэгдсэн мартагдсан мэдлэг ялангуяа Европод дахин сэргэж эхэлсэн. Мөн физик болоод цахилгаан үндсэн хуулиудын мэдлэгт ховсгал гарснаар дэлхийн соёл иргэншил үндсэндээ өөрчлөгдсөн. Дэлхий дээрх ИСБ болох гүн ухааныудын хуучин технологиг санах чадвар нэмэгдэж 1150 оноос өмнөхийг бодвол тал хувьтаач сэргэсэн байна. Үүний нэг тод жишээ бол Исаак Ньютон юм. Тэрбээр хэдхэн 10 жилийн дотор цор ганцаар математикийн болоод шинжлэх ухааны үндсэн гол салбарыг дахин нээсэн. Шинжлэх ухааны салбаруудыг дахин нээсэн эрдэмтэд дэлхийд ирэхээс өмнө эдгээр мэдлэгийг мэддэг байсан. Ерөнхийдөө үүнээс өмнө ямар ч хувь хүн дангаар шинжлэх ухаан болон математикийн нээлтийг нэг амьдрах үедээ байхгүй. Хэдэн зуун жил өнгөрсөн ч нээж олох юм уу? Ажиглаж байгаагүй юм. Эдгээр ухаануудыг соёл иргэншлүүд нээж бүтээх гэж хэдэн 10 тэрбум жил болсон юм аа. Дэлхий дээрх ИСБ-нүүд бол ертөнц даяар байсан энэ технологи мэдлгүүдийн зөвхөн өчүүхэн хэсгийг нээж олоод байна. Үндсэндээ бол дэлхийн эсрэг хийгдсэн ой санамж алдуулах механизм үндсээрээ эвдрэн унавал дэлхий дэх ИСБ-нүүдийн ой санамж бүрэн сэргэх боломжтой юм. Харамсалтай нь энэ мэт нээлтүүд дахин хийгдээгүй ил байна. Учир нь дэлхий дээрх ИСБ-нүүд бибинийхээ эсрэг хийх муу муухай хандлага гарсаар байна. Энэ нь нөгөө л ИСБ-нүүдэд олон амьдралынхан турш суулгасан гипнотик командын нөлөө юм. Дэлхий дээрх харгас догшин, хөл үеэмэнтэй орчны шалтгаан нь энд цугласан гэмт хэрэгтэн, гаж донтон, ховсголч, уран бүтээлч, урчууд, сууд ухаантнууд гэх мэт ер бусын ИСБ-нүүд холилдсон байгаатай холбоотой. Учир нь анхнаасаа ИСБ-нүүдийг энэ гарагт мөнхөд байлгах зорилготой байсан юм. Энэ гарагт мухар сүсэг, шүтлэг, үл тоомсорлол, дайн байлдааныг байнга өдөөснөр энд гацсан ИСБ-нүүдийг барьж тогтоох гэсэн цахилгаан дэлгэцийн араас хийгддэг өрх юм аа. Дэлхий бол Old Empire-ийн хараат байсан галактик. Өөр бусад галактикийн гаригуудаас авчирсан ИСБ-нүүдийг хорих газар бөгөөд
Заримаас нь нэрлэвэл Сириус, Алдебарон, Пледия, Орион, Дракон гэх мэт тоотомшгүй олон гарагаас гаралтай юм. Мөн дэлхий дээр нэр нь үл мэдэгдэх олон арьстнууд, соёл иргэншлүүд, өөр гаригуудаас гаралтай эспинүүд олон бий. Тийм ч учраас дэлхий дээр олон янзын хэл, шашин шүтлэг, итгэлийн систем, ёс суртахууны хэмжээ, зан заншил, мэдэгдээгүй түүхүүд байдаг юм. Эдгээр эспинүүд мөн дэлхийн эртний оршин суугчид болох бүр 400 мянган жилийн тэртээ ирсэн Атлант, Лемурийн эртний иргэншлүүдтэй андуурагддаг байна. Эдгээр иргэншлүүд одоогийн эспинүүдийг эрхээс ч өмнө олон мянган жилийн тэртээ дэлхийн туйл солигдох үеэр усан давтан алга болсон байдаг. Одоогийн дэлхийн оршин суугчид гэгдэх олон гаригуудаас цугласан Эспигийн анхдагчт нь Австрал тивд анх иржээ. Олд Эмпайрын дэлхийд суулгасан эргэншлүүд өөрийнх нь үндсэн гарагдах эргэншлээс маш өөр байдаг ажээ. Тентхийн эргэншил болох гариг нь өөр холын галактикаас ирсэн эспичүүд цөмийн дайнаар эхэлж авсан колон гариг аж. Олд Эмпайрыг захирч байсан өдөрдох бүтэц бол бүр эртнээс сансрын захиргаанд байсан харгас гэрцгий. Эдийн засаг улс төр нийгмийн хаан толгойт дарангуйлалт дэглэн бүхий эртний сансрын нийгэм байсан байна. Энэ төрлийн засгийн бүтц нь ховийн эрх ашгийг хаягдуулж, дарангуйлал хязгаарлагдмал, цөөнхийн эрх ашиг ноёрхсан зарчимтай байсан тул эспинүүд эрх чөлөөгөө алдан айдастай болсон бөгөөд хэрв тэдний дайсан болсон бол олзлогдох. Гаригууд нь эзлэгдэх юм уу сөнөөгдөж байсан байна. Хайраар тэтгэгддэг байсан тэдний хуучин холбоо сүлбэт нүтч тэдний гарт үргэтсэн байна. Домейн ийм төрлийн сүнснүүд байдгийг мэдж эрх чөлөөг эрхэмлэх тал дээр зогсож түүнийг харж хамгаалахын тулд заримдаа хүч хэрэглэх байнгын сонор сэрэмжтэй байх ёстойг ухаарчээ. Үүний үр дүнд тэд Олд Эмпайрын удирдлагыг устгаж гаригийг эзлэн авсан юм. Тухайн үед Домейн шин залуу баг хэмжээний байсан боловч Олд Эмпайрын олж мэдээгүй тэгш эрхт нийгэм, улс төр, эдийн засагтай, сайн зохион байгуулалттай, хүчрхэг, бие тэтгсэн, эвнайртай, хүндлэл бүхий эргэншил байсан юм а. Саяхан л гихэд дэлхийд германчууд ийм зэрлэг дарангуйлалын систем тогтоохыг оролдсон ч тэдний эсрэг байсан эспинүүд дэлхийд олон байсан тулда хүчээ авч чадаагүй юм. Дэлхий дээр эрх чөлөөг эрхэмлэгч тоталитари дарангуйлагч дэглэмийг эсэргүүцэгч эспинүүд хүн амын дунд харьцангуй олон хувьтай бий. Эсрэг тесрэг соёлын болоод ёс суртахууны үзэл дэлхий дээр юр бусын их байна. Домейн хүч тэр үед Олд Эмпайрын гол хүчийг цаглагаан их буугаар сөнөөсөн. Тэр үеийн Олд Эмпайрын гол иргэд бохир заваанд идэгдсэн. Ухаангүй боолчлол, татвар төлөгч ажилчид, бие бие барьж иддэг иргэдээр дүүрсэн байсан байна. Тэдний зуга цэнгэл бол хүчирхийлэл бүхий, автуралдаан, эсвэл Ром маягийн циркийн үзүүлбэрүүдэл тэдний баясал цэнгэл болдог байсан байна. Хэдий Домейн цөмийн зэвсэг хэрэглэн тэднийг бүрэн устгаж болох байсан ч гариг болон дүүн дээрх их булаг байгалийн баялаг бүтцийг нь устгахгүйгээр мөн хорт зэвсгээр хөнөөл учруулахгүй байх тал дээр болгоомжтой хандсан юм. Домейн эргэншил Олд Эмпайрыг эзлэхээс өмнө тентхийн суугчид аймхай хулчгарт эзэмдүүлсэн байсан нь танайд болсон дайны ялагдсан хүчнийхэнтэй адилхан гэмээр. Тентхийн иргэд нь мөн өөрийнхөө засаг захиргаатай ижилхэн шинж чанартай боيو. Бусдад яаж хандан яг адилхан байна гэсэн зарчим болох ээлдэг бол ээлдэг, зэрлэг бол зэрлэг байх гэсэн цаг хугацааны хуучирсан зэрлэг ёс суртахууны үзэлтэй байсан ба тэдний зарим нь бас дэлхийд цөлөгдөхөөр ирсэн байдаг. Гэтэл эсэргээр бол ёс суртахуун бол гимгүйд хор хүргэхгүй. Ухаанаар төвчээртэй хандах хандлага бөгөөд зөв хүмүүжил, зоригн, зэрлэг балмад руу чиглэсэн бүхнээс урьдчилан сэргийлж чадах юр бусын ойлголт юм а. Энэхүү чөтгөрийн
өөртөө үйлчлэгч засаг захиргааны хувьд асуудлыг шийдэх цорын ганц арга нь алах уст гаха. Хорих байсан бөгөөд тэд ухаанд зохион бүтээгч авиастан урчууд сайн удирдахчдийн ой санамжийг арилгаад энд тентхийн гарагаас авчирсан хулгайч алуурчин гэмт хэрэгтэн гайж донтонгуудын хамт холилдуулан энэ гарагт цөлсөн юм. Тэдний ой санамжийг арилгахдаа тэдэнд ямар нэг зүйл тохиолдсон гэж бодогдуулах арга зал хэрэгэлсэн байдаг. Дараагийн алхам нь хүний биологийн биед суулгах байсан ба тэднийг хүн төрхт биологийн биед хувиргаснаар хуучин Old Empire-ийн үед байсан биеэс нь өөр гэж харуулах хиймэл ухамсарыг суулгасан ба ингэж хуурмаг эргэншлиг бий болгосон байна. Энэ Испинууд болох Энэтхэг, Египт, Грек болон дундад зууны Европын соёл эргэншлүүд ертөнцид олон тэрлийн жил оршиж байсан. Наран төрлийн 12 англил, долоо гаригуудад барьж байгуулж байсан барилга соёл элементүүдийг дэлхийд барих үүрэг хүлээсэн. Хамгийн анх эдгээр Испинууд Энэтхэгт амьдарч байсан ба дараа нь Месопотами, Египт, Грек, Ром, дундад зууны Европ гих мэтчлэн тархсан. Тэд Old Empire-ийн шоронгийн хянагч операторуудын гипноз тушаалын дагуу өөрөөр цаг үеүүдэд барьж байсан бөгөөд үүгээр тэд дэлхий дээр анхлан суулгасан Испинуудын яг таг цаг хугацааг нуух гэсэн оролдлого хийсэн юм а. Эдгээр хурамч эргэншлүүдэд нэвтрүүлж байсан хэл, соёл, байшин, барилга, өмцгөл хувцсууд бол дэлхий дээрх Испинуудад Old Empire гаригийг сануулгахгүй байх зорилготой байсан юм. Эдгээр соёлууд үеэс үед давтагдсаар ирсэн тул анх өөрсдөө бүтээж байсан гэдгээ мартаж Испинууд үүнд дасаж тэр чигтээ үлдсэн юм. Шинээр хэл, урлаг соёл, архитектор, зан заншил, хувцас, ёс суртахууны мөрдөх зарчим, математик зэргийг бүтээнэ гэдэг маш том ажил болох тул түүний оронд зүгээр л тэдний хуучин мэддэг байсан бүхнийг давтан бүтээх нь хайрцангуй хялбар амжилттай ажиллагаа болсон юм а. Дэлхийн мэт наран төрлийн 12 англил долоо гаригуд дээрх амьдралын хэлбэр нь хүчил төрөгч бүхий амьдрах хэлбэр дээр тулгуурласан хев маяг юм. Ийм төрлийн гаригуудын хэлбэр хэмжээ радиацийн түвшин нь гаригийн бусад оддын зайнаас харилцан хамааралтай байх ба хүндийн жин химийн найрлага нь ижил бүтцэдтэй бүтээгдсэн байдаг. Ийм төрлийн гаригуудын ургамал, амтны аймаг, гаригийн хэмжээ болон бүтцээс хамааран ижил төстэй дүү байдаг. Физик ертөнцид амьсгалах агаартай гаригууд нь цөөн. Дэлхий шиг амьдралын хэлбэрүүдэд агаар буюу түүн доторх химийн найрлагаараа ургамал болоод бусад амьд организмуудад тэжээж тэтгэдэг атмосфертэй гаригууд ховорхон. Ихэнх гаригуудад агаарын даралт байхгүй. Анх домейны хүч Ведийн дууллуудыг 8200 жилийн өмнө Гималайн уулын бүсэд авчирхад зарим нийгмүүд, эргэншлүүд дэлхийд аль хэдийн оршиж байсан. Дараа нь Энэтхэгийг эзэлсэн Ари хүмүүс Ведийн дууллыг өөрийн бүс нутагт авчирсан. Ведийн дууллууд бичгийн хэлбэрт ортлоо. 7000 жил амар дуудагдж байсан. Тэр он жилүүдийн үед Domain Expedition-ийн хүчний нэгэн офицер дэлхийд Вэшну дүрээр төрж байсан бөгөөд тэрээр заримдаа Риг Веда гэж нэрлэгдэн Хинду шашны бурхан гэж нэрлэгдсээр байгаа. Вэшнугийн гол зорилго бол Old Empire-ийн хүчний гаргасан шашин болон түүний эсрэг дайнд тэмцэж байсан юм. Тэрээр Испигийн ховд маш нэр нөлөөтэй бас догшин ширүүн байж чаддаг бөгөөд энэ явдлын дараахан чөлөөлөгдөж домейны өөр хэсэгт ажиллахаар явсан болно. Энэ бүх ажиллагааг Old Empire-аас гаралтай Египтийн Фантионы эсрэг хийж устгах зорилготой байсан. Энэ дайны гол учир бол олон бурхан шүтсэн мухар сүсэг бүхий зан үйлийг номлогч ламаар өдөрдүүлэн хийдэг хуурамч эргэншлээс хүн төрлөختний сэрэх чөлөөлөхийн тулд хийсэн юм. Old Empire-ийн явуулж байгаа бүхэн
дэлхийн хүмүүсийн эсрэг хийсэн гэмт хэрэг нуун хаацалах зоригтой байсан болно. Лам нар болон номлогчд, шоронгийн харгалзагчд хүмүүсийн дунд хүн бол зөвхөн биологийн амьтан болохоос үхшгүй мөнхийн сүнсэн биет биш гэж санааг бий болгох, өөхшүүлэх, итгүүлэхийн тулд ажилдаг байв. Ховь хүнд өөрийн онцлог гэж байхгүй. Ховь хүнд өнгөрсөн амьдрал гэж үгүй. Ховь хүн ямар ч хүч байхгүй. Ганцхан бурханд ийм хүч чадал бий гэж итгүүлэхийг оролддог байна. Мөн бурхан зөвхөн номлогчоор дамжуулан хүмүүсийн залбирлыг сонсдог гэж итгүүлдэг. Мөн тэднийг дагахгүй бол номлогчд мөнхийн сүнсний шийтгэл хүлээн гэж айлгадаг байв. Хүмүүс нь ч тэр, номлогчд нь ч тэр бүгд хоригдл байсан болохоор түүнээсөөр энэ гарагт юу харж болно гэж. Энэ бүхэнд саад хийх гэсэн домейны оролтлого одоо хүртэл ажиллаж байгаа ч ой санамж мартуулах машины хор уршигаас болж бүрэн амжилтанд хүрээгүй л байна. Энэ мэт хоёр эргэншлийн хийсэн шашны дайн Христийн тооллоос өмнө 1500-аас 1200 он хүртэл үргэлжилсэн. Домейн хүч ховь хүн бүрийг мөнхийн сүнсэн биет гэдгийг зааж ойлгуулахаар дэлхийд нэр нөлөө бүхий хэд хэдэн эспинүүдийг илгээсэн байдаг. Гэвч зарим тохиолдолд үүнийг буруугаар тайлбарлах явдал гарсан тул ховь хүн бүр эспи биш, нэг хүн л эспи мөн гэсэн буруу ойлголт тархсан юм. Энэ нь мэдээж ховь хүн өөрийнхөө чадварыг таньж хариуцлага гартаа авахуулахыг нь хүсээгүйгээс гарсан буруу ойлголт юм аа. Таны сонсох сувг үзүүлж байна. Харийн хүнтэй ярилцсан тэмдэглэл. 5 дугаар хэсэг. Old Empire-ийн номлогчд ховь хүн бүр мөнх гэдэг санааг урвуулж зөвхөн хамгийн хүчтэй ESP мөнх бусд нь биш гэж итгүүлж байснаа нь мэдээж ой санамжийг мартуулах ажиллагааны нэг ихэнх хэсэг юм. Энэ нь өөрийн амьдралаа хариуцахыг хүсээгүй биетүүдэд заахад хялбархан арга юм аа. Эдгээр биетүүд бол боолууд юм. Нэг биетэд л бүтээх, орших, өөрийн бодол үйлдэлийг бусдад тулдах боломж бий. Бусд нь бол зүгээр боол гих санаа юм. Үүний үрээр өөрийгөө бурхан мэт тунхагласан олон хүмүүс түүхэнд байдаг бөгөөд тэдний нэг нь еврейн удирдагч гих Мосе юм. Тэрээр 3 дугаар фараон Амнетхабын хүү Акенатан болон эхнэр Нефритиди тэдний хүү Тутанхамонтай хамт нэг орчинд амьдарч байсан юм а. Тэдний буюу Old Empire-ийн зорилго бол хүмбэр ESP гих үннийг нуухын тулд дэлхий дээр цөөн тооны биетүүдийг бурхан химээн итгүүлэх ажиллагааг Египтийн Амун химээх номлогчдоор дамжуулан Ахтуу Могоо гих ажиллагааны дор явуулсан бөгөөд энэ ажиллагааг Old Empire дах нууц бүлгээс зохион байгуулсан ажээ. Фараон Акенатан ухаалаг хүн биш байсан ба зөвхөн өөрийгөө магтан дуулуулах гэсэн ховийн сонирхолтой автсан хүн байв. Тэрээр нарны бурхан Атен гихчийг гаргаж ирсэн бөгөөд түүний хөөрхийлэлтөө амьдрал тун удалгүй төгсгөл болсон юм. Тэрээр Амоны хоёр номлогч болох Майя, Фарамфер нарт алуулсан ба Old Empire-ийн төлөөлөл болох Амун нь Христос шашинтны дунд Амен химээн нэрлэгдсээр байна. Нэг л бурхан гих энэ санааг Хебруугийн удирдагч болох Мосе Египтэд байхдаа өвлөж аваад хэсэг еврей хүмүүсийн хамтаар Египтээс гарч явсан байна. Цөлд Ситай уулын билээр явж байх үеэр нь тэр Old Empire-ийн тавьсан ESP-г барих урхинд орж түүнд гипнотик командын дор өөрийг нь бурхан гэж итгүүлэх итгэлийг техникийн нарийн аргаар суулгасан байна. Түүнээс хойш еврей хүмүүс Мосийн хэлсэн ёсоор бурхан Явэг шүтэх болжээ. Явэ гэдэг нь хинэн тодорхойгүй гэсэн утгатай бөгөөд Мосе химээх жинхэнэ нэрээр нь нэрлэх боломжгүй. Дээрх нууц ажиллагааг
мэдэгдүүлэхгүй байхад зориг дотор нь байсан юм аа. Бас гипноз санамж устгах, хорих, ажиллагааны сүлийн хэсэг болох өөрсдийгөө хуучин Old Empire хамтдаа оршин суугчд байсныг ESP-нүүдэд сануулахгүй байхын үднээс хийгдсэн байдаг. Мөн сансрын өөр эргэншлүүдтэй дэлхийн хүмүүс холбоотой байсан тул ул мөрийг арилгах, нуун дарагдуулах, буруу чиглүүлэх, хуурах гэх мэт олон арга замууд энэ ажиллагааны хэсэг юм. Мосиэтэй таарсан цөлийн уулан дахь ажиллагааг 10 том гипнотик командын дор болгоомжтой хүчээр суулгах гэсэн ба түүний нөлөө одоо огч хүртэл байсаар байна. Сүүлд бидний мэдснээр Явагийн тухай Торогийн бичигт бичигдэж үлдсэн байсан ба түүнийг уншигч нь хуурмаг мэдээлэлд бүрэн автгаар тохируулсан байсныг олж мэдсэн. Үүнтэй зэрэгцэн зүүн зүгийн шашнууд Вэдийн сургаалыг авч хэрэгэлсэн бөгөөд Буддаа болон Лаузи, Зороастер зэрэг шашнуудын үндсэн санаа болж байсан боловч Яванда сайн сайхан зөөлөн нэнжин сэтгэлтэй байх философ бас л Олд Эмпайрын муу муухай үзлийн нөлөөнд автсаар байна. Та надаас өрдөн та нар болон сансрын бусад эргэншлүүд дэлхийд буугаад өөрсдийгөө яагаад мэдэгдүүлдэггүй вэ гэж асууж байсан. Та биднийг ийм дээр тулсан галзуу гэж бодоогүй биз. Дэлхийн бүсэд газардах нь ямар ч ESP-ийн хувьд маш зоримог, тэвчээр шаардсан алхам бөгөөд дэлхий эмх замбраагүй. Ухаан самун хүмүүсээр дүүрэн байгаа хорих газар бөгөөд 8200 жилийн өмнө орж байсан Олд Эмпайрын өрхөнд орохгүй баталгаа бидэнд одоо хүртэл байхгүй байна. Домейны төлөвлөгөөнд энэ асуудлыг бүрэн хяналтандаа авахд анхаараагүй байгаа бөгөөд ойрын 5000 жилдээ хүртэл энэ нь бүтэшгүй юм. Бид одоо хүртэл бусад гаригууд оддын системээс дэлхийн ой санамж алдуулах бүсүүдэд ESP-г хорхоор авчирсаар байгаа үйлдэлүүдийг таслан зогсоох юм уу сэргийлж чадахгүй байна. Энэ бүхэн явандаал өөрчлөгдөн. Нэмж хэлэхэд дэлхий өөрөө маш тогтворгүй гариг бөгөөд энэ нь эргэншлүүд байнга оршин суухад тохиромжгүй газар юм. Ийм учраас дэлхийг хорих газар болгосон нэг шалтгаан нь энэ юм аа. Дараах олон янзын энгийн болон сорилттой шалтгаануудын улмаас хэнийг нь дэлхийг байнга оршин суух газраар сонгохгүй л болов уу? Нэгт. Дэлхийн тэвүүд байгаа газрууд газрын гүнд байгаа байнгын хайлах хайлмаг дээр хөвж байдаг нь газар хагарах, цуурах, дэлбэрэлт болох шалтгаан болдог. Хоёрт. Гол төлөв нь ийм шингэн бүтцтэй тул байнгын газар хөдлөл, галтуулын дэлбэрэлт болдог. Гуравт. Дэлхийн соронзон туйлууд 20,000 жил тутамд солигддог нь далайн усан давтах цаг агаар огцом өөрчлөлтийг их баг хэмжээгээр авчирдаг. Дөрөвт. Дэлхий бол хамгийн төвд байдаг галактикийн өндөр соёлын эргэншлүүдээс аслагдмал зайтай хол байдаг нь галактик хоорондын аяллалын түр зогсоол болохоос өөр онцгой хэрэгцээ байхгүй. Дэлхийгээс илүү сар юм уу? Солирын бүсүүд хүндийн таталцал байдаггүй тул буудлахад илүү тохиромжтой. Тавта. Дэлхий бол хүнд металл бүхий шороо, өткөн агаарын даралттай, хүнд жинтэй гариг. Энэ нь бас зүг чиг олоход хүндрэл учруулдаг. Миний энд суугаад тантай хөөрөлдөж байгаа нь хөлөг санаандгүй осолцсноос болсон ба миний нисгэгчээр ажиллаж байгаа туршлага болоод хөлөг олдсон нь хөдлөшгүй баримт нотолгоо болж байгаа юм аа. 6. Сүүн замын энэ галактик гэхэд дангаараа наран төрлийн 12, англил 7 бүтцтэй 60 тэрбум гариг бий бөгөөд цаашдаа домейны олж илрүүлээгүй гаригууд энэ тоонд ороогүй юм. Бид дэлхийд үй үй холбогдохоос өөр бүх анхаарлаа чиглүүлэх боломжгүй юм аа. Тэгээд ч одоогоор анхаарал татах их сурвалж болоод давуу талууд байхгүй байна. 7. Мөн дэлхийд хүмүүс ихэнх нь өөрийгөө ESP юм уу? Ямар нэгэн төрлийн сүнсэн биет гэдгээ мэдээгүй байна. Цөөн тооны хүмүүс мэдэж байгаа боловч бараг хүмбэр өөрийгөө ESP гих тал дээр маш хязгаарлагдмал ойлголттай байна.
Энэ бүхэнд Испинууд анханасаа байнга дайн тулаан их хийдэг байсантай холбоотой бөгөөд нэг Испигийн бүлэг нөгөө Испигээ эзлэн авах ноёрхох шалтгаанаас болж байсан. Испинууд нэгэнт мөнхийн хүшгүй байдаг тул тэднийг барих олдслох хорих арга замууд л байдаг юм. Энэ аргуудаа хэрэглэхдээ олон төрлийн өрх зангуунуудыг хэрэглэдэг байна. Испигийн өрхнүүд эзлэн түрэмгийлэгч Old Empire мэтийн бүлэглэлүүдээс хийгддэг бөгөөд эдгээр ажиллагаанууд бараг 64 их найд буюу триллион жилийн өмнөөс ихтэй. Өрхнүүдийг голцоо Испи оршдог газруудад байрлуулдаг ба ийм өрхнүүд нь Испигийн анхаарал сонирхлыг татах үец цахилгаан долгионоор хийгддэг юм. Испигийн анхаарал нэгэнт чиглэсэн үед гоёмсог барилгууд харуулах хөгжим экшиглэх зэргээр долгион илгэж Испи орсон дарууд түүнийг гацах цахилгаан өрх итвэгчж эхэлнэ. Испиг өрхөнд ороход ажилдаг бас нэг механизм бол өөрийнх нь бодлын эрчмийг өрхнөөс гарах гэж оролдох үед нь хэрэгэлдэг байна. Өрх нь өөрийнх нь бодлын эрчмээр улам итвэгчдэг ба өрхнөөс гарах гэж оролдох тусам өрхөнд улам гацдаг арга юм. Сансар ертөнцийн түүхэнд шинэ гаригуудыг эзлэн түрэмгийлэх явдал физик болон бусад гаригуудын хүрээнд өргөн болж байсан. Өнгөрсөнд тэд голдуу нийтлэг аргууд хэрэгэлдэг байсан нь нэгт цөмийн болон электрон зэвсэг их хэмжээгээр хэрэглэх. Хоёрт олзлогдсон гаригийн суугчдыг боолчлох, эрхэндээ байлгах үүднээс санаа бодлыг нь удирдах зэвсэг болох ой санамж устгах, цахилгаан шок, гипноз хэрэглэн хуурмаг ой санамж мэдээлэл суулгах. Гуравт байгалийн баялаг металлуудыг олборлох. Дөрөвт эргэншлүүдийг улс төр, эдийн засаг, нийгмийн боол болгох. Эдгээр ажиллагаанууд одоо гүртэл ажилдаг бөгөөд дэлхий дээрх Испинууд эзлэн түрэмгийлэгдсэн гаригуудын суугчид юм уу? Түрэмгийлэгчдийн нэг ихэнх хэсгүүд юм. Энэ ертөнцид гигантин гэж үгүй ээ. Үүнээс дайжиж юм уу зүгтааж амжсан цөөхөн тооны Испинууд бий. Дэлхий дээрх Испинууд ихэнх нь энэ ажиллагааны хохирогчд юм. Испинуудыг энэ өрхнөөс гаргахгүй тулд амьдрал хоорондын ой санамжийг нь устгах. Old Empire-ийн механизм одоо хүртэл ажилласаар байна. Old Empire өөрсдийн засгийн энэ ажиллагааг дэлхийн суугчид болон domain-д мэдэгдүүлэхгүй үүднээс мөн нууц цагдан хянах хүчийг ажилуулдаг байна. Энэ нь тэдний засаглалдах сэтгэл зүйчдийн зүгээс хийгддэг ухаан бодлыг удирдах арга барил юм. Дэлхий бол ядруухан гараг. Дэлхий сансар хоорондын цөмийн дэлбэрэлтэд өртөж байсан ба дэлхийд хүмүүс цөлөгдөх болсон дараах шалтгаанууд бий. Нэгт тэд буюу Old Empire эргэншлүүдийн эсрэг харгас хэрцгий балмад ажиллагаа явуулдаг. Хоёр, Old Empire-ийн хүчээр оруулсан буюу байгуулсан систем нь ямар ч эдийн засаг, улс төр, нийгмийн системийг нураах кастын дэглэмтэй. Энэ дэглэмийн хүрээнд биологийн биеийг бүтээсэн. Испинууд дэлхийд илгээгдэхдээ зөвхөн биологийн биед байхаар зохицуулагдсан нь шорон доторх шоронд хорих бодлого юм. Гуравт тусгай англилд хамаарагсдыг бүрмөсөн устгах. Тэднээс салах гол арга зам бол Испид байх ёстой мөнхийн мөн чанар, чадварыг хүчээр арилгасан явдал юм. Тэдний ажиллагааны хамгийн сүүлийн шатны ажлыг тэднэр удирдуулсан психопатик гэмт хэрэгтнүүд явуулж байна. 4. Энэ англилд хамаарагсдыг олноор устгах шоронгийн баазууд дэлхийн 2-р дайны үед Германд олноор байгуулагдсныг бид олж мэдсэн. Дэлхийд хүмүүс сул дорой, биологийн биед мөнхөд боолчлогдохоор хийгдсэн, ой санамжаа устгуулсан, Old Empire-т үзэн ядагдсан сүнсэн биеийн золиоснууд юм. Дэлхий дээрх бүтээлч, найрсаг хүмүүс Old Empire-ийн шоронгийн хяналтаар өдөрдүүлсэн мэдрэлмүүд махчингуудын ялгарлтад байнга өртдөг. Дэлхийд зэрэгцэн оршиж байгаа соёл эргэншлүүд хэрэгцээ шаардлагагүй пирамидын цаг үеэс цөмийн зэвсэгтэй болох хүртлээ
байгалийн баялагын хог хаягдал ESP-ийн үндсэн мөн чанарыг гажуудуулагч газар болж хувирсан. Хэрв доменууд дэлхийн өнцөг болон бүрт тамыг хайха өөрийн хөлгөө явуулбал бидний бүх хүсэл үүгээр дуусаж магадгүй юм аа. Бидний мөнхийн мөн чанараа таних ой санамж, чадвар, сүнсний ухамсар зэрлэгээр арчигдах аюул гарч болзошгүй юм. Домен 3000 гишүүнтэй асар том экспедишний хүчээ аварч чадаагүй бөгөөд зарим нь хүний биологийн биед хүчээр суугдсан юм. Бид тэднийг сүүлийн 8000 жилийн турш таньж олж чаддаг боловч тэдэнтэй харилцаа холбоо тогтоохоор оролдох үед тэд өөрсдийн жинхэнэ мөн чанараа санахгүй тул бүтэлгүйтдгэ. Домен хүчний ихэнх олзлогдсон гишүүд дэлхийн энэтхэгээс баруун мөн зүүн өмнөд Чалдиагаас Бабилон, Египтэд Акаягаас Грек, Европоос баруун Хэмпшир хүртэл Яванда дэлхийн дахны соёл эргэжлүүдэд дэвшил авчирхад нөлөөлсөн юм. Алдагдсан хүчний гишүүд болох мана ESP-нүүд болоод дэлхийн бусад ESP-нүүд домены ховд үн цэнтэй бийтүүд юм аа. Үүнд зэрлэг балмад гент хэрэгтнүүд гаж донтнууд хамаар авахгүй болно. Харамсалтай нь тэднийг чөлөөлөх, аврах ямар нэгэн тодорхой арга олдоогүй л байна. Тиймээс домены албан ёсны одоогийн бодлого бол ирээдүйд Old Empire-ийн тавьсан бүх өрх, төхөөрөмж машинуудыг бүрэн устгаж, ESP-нүүдийн ой санамжийг сэргэх эмчилгээний арга олох хүртэл дэлхий дэх ESP-нүүдтэй холбогдохгүй байхын дээр гэж үзсэн бөгөөд энэ нь бидэнд аюулгүй бөгөөд ээлтэй гэж үзэж байна. Таны сонсох сувг үзүүлж байна. Харийн хүнтэй ярилцсан тэмдэглэл 6 дугаар хэсэг. Дэлхийн өөрийнх нь түүх их сонирн байдаг. Дэлхийн түүхийн нэг ихэнх хэсэгт чухал үе мэдээлэл алга байдаг. Дэлхийн түүхэнд хэсэг бөөн юм уу? Утга учиргүй домог яраг зориудаар орулсан байдаг. Мөн дэлхийн өөрийнх нь байгалийн олон араншин биет баримтыг үй үй нуух, живүүлэх, дарагдуулах нь бэ. Дээр хүчин зүйлүүд дээр нэмээд ой санамж алдуулах, хиймэл гипнотик тайлбарууд, хуурамч өнгө төрх, ховргож өржилсэн түүхүүд байдаг нь жинхэнэ их үндэс болоод дэлхийн хүн төрлөختний үнэн түүхийг тодорхой хэлэх аргагүй болгодог. Түүнийг судлая гэсэн хэн боловч тодорхойгүй таамаглал, үр дүнгүй маргаанд таамаг болон мөнхийн нууцлаг асуудлуудтай тулгардаг. Харин домены ховд дээр хүндрэлүүд байдаггүй нь ой санамжтай. Урт удаан хугацааны түүхийг гадн талаас нь харсан дүгнэлтүүдтэй байдаг давуу талтай. Та бүхний бүдэг бадаг дэлхийн түүхийн мэдлэг дээр бид нэмж тодруулж хэлж өгөх хэдэн зүйлүүд байгаа. Бидний хэлэх эдгээр түүхэн онцаг, үйл явдлууд дэлхийн түүхийн номуудад дөрдөгдаагүй болно. Эдгээр онцагууд Old Empire болон Домени дэлхийн түүхэнд нөлөө үзүүлсэн чухал чухал үеүүдийг харуулсан тул та бүхэнд маш хэрэгтэй мэдээлэл юм аа. Би сүүлийн хэдэн зуун жилүүдэд дэлхийг судлах даалгавраар томилогдож байсны хувьд бас бид өөрсдийн цуглуулсан баримтуудтаа тулгуурлан хэлэх ба энэ нь домени хүч Old Empire-ийн төв байршлыг эзэлж авсан цагаас ихтэй. Тэр цагаас хойш домени дэлхийд болсон үйл явдлуудын ерөнхий процессыг тэмдэглэж авсан болно. Дээр үгүйснээр манай зүгээс урт удаан үйл ажиллагаа хэлэх төлөвлөгөөг амжилттай хэрэгжүүлэх үүднээс дэлхийд болсон зарим үйл явдалд домени зүгээс оролцож байсан болно. Хэдийгээр дэлхий болон дэлхий дэх ESP бидний сонирхлыг татаагүй боловч бид дэлхийн их үүсвэрийг устгах юм уу бохирдуулахгүй байх тал дээр үргэлж анхаарч ирсэн юм. Тиймээс домени тодорхой офицерууд янз бүрийн цаг үед дэлхийд эрэл хайгуул хийх, мэдээлэл цуглуулах, даалгавраар ирж байсан юм аа. Дараах он цаг болон үйл явдлууд домени сансрын станцын харилцааны төвдөх мэдээллийн сангаас надад ирүүлсэн тоо баримттай мэдээлэл болно. Христийн тооллын өмнө 208,000 он. Энэ галактик дахь Урса Мейжер буюу
шанаг долоо оддын төгсгөлдөх оддын системд Old Empire анхлан ирж суурьшсан болно. Тэд байршихаасаа өмнө сансрын энэ бүсийг цөмийн зэвсэг ашиглан дайрч эзлэн авсан болно. Цөмийн зэвсгийн хорт цацрагийн хор хэмжээ багасж ирэхэд тэд цэвэрлэгээ хийн өөр галактикаас нүүдэлж ирсэн анхны сувгчдыг хүлээж авсан болно. Тэд энэ бүсэд өөрийн ноёрхол болон нийгмийг цогцлоож одоогоос 10,000 жилийн өмнө домейны хүчинд ялагдах хүртлээ оршин суусан болно. Саяхан хүртэл дэлхийд тэр эргэншлийн уул мөр болох ижил төстэй талууд ажиглагдсан бөгөөд үүнд онгоц, галт тэрэг, галын хөдөлгүүр, машин тэрэг, усан онгоцууд болон та бүхний орчин үеийн гэж нэрлэж байгаа барилга байшингийн загваруд нь Old Empire-ийн хуучин хотуудад байсан загваруд юм аа. Христийн тооллын өмнө 75,000 жилийн өмнө. Тэр үед домейн дэлхийн их газарт байсан Атланта буюу Лемурийн эргэншлийн тухай мэдээлэл маш өчүүхнийг цуглуулсан бөгөөд тэр хоёр эргэншил нэгэн цаг үед их бага хугацаагаар зэрэгцэн оршиж байсан гэдгийг тэмдэглэж авчээ. Мөн тэд өөрсдийн их гарагаас улс төр болон шашны шалтгаанаар зүгтж иргэсэд ба тэд сансрын цахилгаан опера гих эргэншлээс гаралтай. Мөн хоёул тус тусын эргэншлээ дэлхийд байгуулсан юм. Тэдний устж алга болсон шалтгаан тодорхойгүй бөгөөд магад Old Empire-ийн дур зоргоор эзлэн авсан бүс нутагт байсны учир тэднийг цэргийн болон цагдаагийн хүчээр устгасан байж болох юм. Гэсэн хэдий ч энэ нь зөвхөн таамаглал. Төдий баримт бөгөөд хоёр электрон эргэншлүүд хэрхэн устж алга болсон тухай тодорхой баримт үлдээгүй болно. Бас нэгэн боломжит хувилбар бол Суматра дахь Ява арлын Кроката уулын Тобо нуурын ойролцоох бүсэд болсон асар хөнөөлт галтуулын дэлбэрэлт болон газар хөдлөлийн үеэр бий болсон үерт Лемурийн соёл эргэншил автсан байж болох талтай. Энэ гамшигаас амьд үлдсэн лемурчууд Хиттийн эртний өвөг дээдсүүд болно. Тухайн үеийн лемур одоогийн Австрал төв болон түүнээс хойд арлуудыг хамарч байсан тул дорн зүгийн арстнуудын өвөг дээдс болсон. Хоёр эргэншлийн аль аль сансрын опера соёлоос гаралтай бөгөөд электроник нислэгийн технологиг эзэмшиж байсан. Галтуулын дэлбэрэлтээр хайлмаг жижиг чулуунууд ихээр цацарч газрын гүндэг хий дэлбэрэлт энэ нь өндөр уулууд томоохон их газрыг далайн усанд автахад нөлөөлжээ. Их газарт байсан хоёр эргэншил хоёул галтуулын дэлбэрэлтийн шалтгаанаар живсэн тул тэднийг байсан гих уул мөр бүгд баларч зөвхөн их үерээр эргэншлүүд устсан гих домог болон үлдсэн болно. Гэвч тэдгээр эргэншлүүдээс амьд үлдэхстээс одоогийн дорн дахны арстнуудын гарал үүсэл соёл ихтэй юм а. Хүчтэй галтуулын дэлбэрэлт агаарт хорт хий цацаж тэр нь дэлхийн бүх хэсгийг хамран дараа нь дэлхийд орсон гих 40 шүн 40 өдрийн бор орох шалтгаан болсон байна. Агаар ихэр бохирдон өтгөрч нарны туяа агаар мандалд нэвтрэлгүй сансарт замхарч байсан нь их хүйтрэлийн шалтгаан болсон. Энэ хүйтрэл дэлхийд олон мянган жил үргэлжилсэн их мөстлөгийн үеийг авчирч зарим амьдралын хэлбэрүүд устж алга болсон шалтгаан болжээ. Энэ мэдчлэн үе үечлэн болдог дэлхийн байгалийн суурьл нь Эспинүүд амьдрахад тохиромжтой биш юм. Үүн дээр нэмээд Эспинүүдийн өөрсдийн өдөөсөн хор уршигаар дэлхийд сүйрэл болох шалтгаан болдгоо. Тэрний нэг жишээ бол 70 сая жилийн өмнө тэдний уршигаар динозаврууд устсан юм. Энэх гай гамшиг нь дэлхий болоод энэ бүсдэх гаригууд зэрэгэлдээ сарны аймагуудыг атмын зэвсгээр бөмбөгдсөн Эспинүүдийн дайны үр дүн байсан юм аа. Атмын бөмбөг агаар мандлаас галтуулын дэлбэрэлт мэт бууж ирсэн бөгөөд энэ бүсдэх олон гаргууд энэ явдлаас хойш амьд биет орших аргагүй үхмэл цөл болон хувирсан болно. Энэ мэт олон шалтгаанаас дэлхийн гараг тиймч хүсэд байхаар газар биш юм. Үүнд хүнд жин, өтгөн агаар мандал, үер, газар хөдлөл, галтуул, туйлын солигдол, газрын эргэлт, сүүлт одны нөлөө, агаарын болон цаг уурын өөрчлөлт гээд нэрлэх олон шалтгаанууд бий. Ямар эргэншил хөгжин дэвшиж, мөнхөд оршиж байхаар ийм газрыг сонгох байдэ.
үүнээс гадна дэлхий бол галактикийн зах хязгаарын жижиг гариг юм. Энэ нь дэлхийг олон галактикийн төв эргэншлүүдээс газар зүүн байрлалын хувьд алслагдмал байрлалтай болгож байна. Ийм илэрхий шалтгаанууд дэлхийг ургамлын ботаник хүрээлэн юм уу? Амьтдын хүрээлэн гэх мэт зорилгоор ашиглахад зохистой. Харин одоогоор хорих газар болгон ашиглаж байгаа бөгөөд өөрөөр ашиглах хэрэгцээ байхгүй юм. Христийн тооллын өмнө 30 мянган жил. Дэлхийд тусгай англилд багтсан эспинүүдийг Old Empire эргэншлийн мэдлийн гаригуудын энд тэндээс цаглагаан өрхөнд оруулж дэлхийд авчран биологийн биед суулгах ажиллагаа эхэлжээ. Ой санамж устгах хэд хэдэн станцуудыг Ангараг болон дэлхийн Африк дахь Ревензори уул, Португал дахь Перени нурууд болон Азийн талын бүс гих мэт хэд хэдэн газарт авчран суурилуулж эхэлж. Энэ цаглагаан хяналтын цэгүүд ESP-г бие орхин гарах үед барьж илрүүлэх цаглагаан мэдрэгч бүхий дэлгэцийг ажиллагаанд оруулдаг байна. ESP-нүүдийн хүчтэй цаглагаан гүйдлийн хүчээр ой санамжийг нь устган тарих угаах ажиллагааг байнга явуулж байх нь дэлхийн хүн амыг барьж тогтоон өрхөнд байлгаж байх зориулалттай. Мөн түүнээс гадна цаглагаанаар бодол санааг үдирдэх механизм бүхий олон төрлийн цаглагаан төхөөрөмжүүдийг ашигласан. Дээрх станцууд одоо хүртэл ажиллаж байгаа бөгөөд домейн ойрын ирээдүйд ч тэднийг устган сөнөөхөд маш бэрхшээлтэй тулгарх болно. Мөн түүнчлэн пирамид соёл эргэншлүүд ESP-ийн хорих ажиллагааны нэг хэсэг болон зориуд бүтээгдсэн болно. Пирамид бол уул нь оюун ухааны дээд гих бэлэгдлийг илэрхийлдэг боловч Old Empire-ийн дэлхийд пирамид байгуулсан зорилго бол амнеса буюу ой санамж арилгах өрхний зориулалтаар ашиглахаар баригдсан. Энэ нь масс буюу хүн дэмжин, майнинг буюу утга санаа, майстери буюу нууцлаг гих санааг агуулсан байна. Гэтэл үнэн хэрэгтээ энэ ухагтхуун мөнхийн сүнсэн биеэс эрсдэс өөр ойлголт юм а. Мэдээж сүнсэнд хүндийн жин утга санаа гэсэн ухагтхуун байхгүй бөгөөд мөнхөд байх цорын ганц оршихуй гих утгатай. Масс бол хүндийг илэрхийлсэн физик хэмжигдэхүүн бөгөөд одод гаригууд, газ, шингэн, энергийн ширхгүүд гих бодит зүйлийн нэр юм. Old Empire-ийн барьсан пирамидууд бусад байгууламжууд бол бүгд хатуу бодит байгууламжууд бөгөөд хүнд жинтэй нүсэр том эдгээр байгууламжуудыг мөнхийн гих утга санааг илэрхийлэх гэж барьсан. Үхсэн биеийг даавуунд боож уусмалт хатаагаад алтан авсанд газрын эд зүйлтэй хамтруулан байрлуулснаар мөнхийн гих хиймэл дүр төрхийг бий болгох зориулалттай. Энэ хүнд жинтэй газрын бэлэгдлүүд нь ESP-ийн хүндийн жингүй, цаг хугацаагүй байдаг жинхэнэ мөн чанарын эсрэг болчихж байгаа юм. Эд зүйл бол хизээч мөнхөд байх боломжгүй. Майнинг буюу утга санаа илэрхийлэл. Худал утга санаа үнэн мэдлэгийг үргэлж далдалдаг. Пирамид соёл бол Old Empire-ийн хиймэл хуурамч дүр төрхийг бий болгосон ахトゥ могойнууд нэрт төслийн дор бүтээгдсэн хуурамч соёл юм. Энэ нь ердөө л дэлхийд байх хүмүүсийг өрхөнд байлгаж ой санамжийг сэргээхгүй тулд хиймлэр бүтээсэн хуурмаг соёл эргэншил юм. Та нар өмнөх төрөлдөө юу байсан? Хэрхэн амьдрснаа санддаггүй шүү дээ. Майстере буюу нууцлаг байдал бол хагас үнэн хагас хуурмаг дээр суурилсан ухагтхүүн юм а. Дэлхийд болсон үйл явдал цаг хугацааг газрыг бодлаан тулахын тулд худал түүх зохиодог. Дэлхийд байгаа бүх пирамид соёлууд давхар давхар худлыг хагас үнэнтэй холилдуулан ур чадвартайгаар бүтээгдсэн. Old Empire-ийн номлогчд сансрын опера, эргэншлийн гайхамшигт тооны ухаан болон технологиг өөрийн хиймэл соёлтой холилдуулан бүтээснээр нууцлаг гих ойлголтыг гаргах санаатай байсан. Энэ мэдчлэн бодлантай заншлууд, одон орны мэдлэг, нууц ёслолууд, ер бусын барилга байгууламж, дүрс үсэг, амтан толгойд хүн бурхад зэрэг нь бүгд дэлхийд хоригдсан байгаа хүмүүст зориулагдсан бүтээгдэжээ. Нууцлаг байдал бол хүмүүсийг нэгэн цагт өөрсдийнх нь гарагаас авчран хорьсон, ой санамжийг нь устгасан гих бодит үннээс холдуулах арга зал юм.
Ер нь үнэндээ бол дэлхийд байгаа бүх ESP ямар нэгэн гарагаас юм уу? Оддын системээс ирсэн бийтүүд бөгөөд нэгэн ч энэ дэлхийн уугуул суугчид биш юм. Өнгөрсөн хугацаанд цагдан хянагчд юм уу номлогчд Египтийн фараонуудад хувирч дэлхийн суугчдын биеийн болон сүнсний боол болгож өөрсдөө эрх мэдэл эд баялагийг хянаж байх бодлоготой байжээ. Одоо цагт номлогчд өөрчлөгдсөн ч зориг нь бол хэвээр юм. Тэд ч бас хоригдлууд мөн үү? Майстри буюу нууцлаг байдал нь хорих газрын ханыг улам зузаалж байдаг. Old Empire-ийн хамгийн гол айдас бол дэлхийн эспинүүд өөрсдийгөө эргэд санчих би гэсэн айдас байдаг. Тиймээс ч номлогчдын төлөвийн зорилго бол эспинүүдийн ой санамж сэргэх эсэх хэн болон хаанаас ирсэн дэлхийд яагаад цөлөгдөх болов тэд хэн тэдний эд баялагийг хулгайлав гих зэргийг мэдхэс урьдчилан сэргийлэх ажил юм. Хэрв бүх эспинүүд сэрж өөрсдийгөө чөлөөлөгдөх эрхтэй тэд хуурагдж ирсэн гэдгээ мэдж бүгд эдгээр хянагчдын эсрэг босвол юу болохыг төсөөлөд үз. Тиймээс ч тэд хуучин гэр болсон гаригийг нь санагдуулах бүх зүйлээс болгоомжилдог байна. Үүнд би ховцосны өөдөс, бэлэг тэмдэг, сансарын хөлөг, өндөр дэвшилтэд технологи зэрэг нь тэдний ухамсар ой санамжийг сэргэх аюултай гэж тооцогддог. Тэд хуучны дэвшилтэд технологиг ESP-г өрхтөх, боолчлох, хуурамч хана босгох ажиллагаанд ашигласан. Хуурамч ханыг дэлхийн энэ тэндгүй суулгасан. Түүний эд ширхэг бүр нь хорих системийн хэсэг болж ажиллаж байдаг. Шашин бол үүний нэг ихэн хэсэг нь юм а. Пирамид соёлын үед энэ үзэгдэл хүчээ авч хүн амыг хянах, айлгах, хүчээр эрхэндээ байлгах, боолчлоход ашиглагдж байж. Тэднийг мөнхийн сүнсэн биет гэдэг ойлголтоос буруут чиглүүлж, бодлуулахын тулд хуурмаг сүнсний ертөнц бий болгох, хатуу биет барилга байгууламж, одон орон болон тооны ухаан, геометрийн дүрсүүд, буруу зөрүү мэдээлэл зэргийг холж хутхан хэрэглэсэн байна. Хүний бие үхэхэд тэднийг эд зүйлсийн хамт оршуулдаг нь сүнсэндээ тус дэмтээ гих ойлголт төрүүлдэг байв. ESP бол сүнстэй байдаг биш өөр сүнс мөн. Харин тэдний хуучин гарагт бол бие нь үхсэн ч тэдний материаллык эд юмс хаягдах, мартагдах, хулгайлагдах гэж юр байдаггүй. Тэд буцаж очиход л өөрсдийн юм авч болдгоо. Гэхдээ ой санамжаа алдсан бол мэдээж өөрсдийн эд зүйлсээ санахгүй. Харин тэдний өмнөөс засаг, банкны эзэд даатгалын компаниуд болон төрөл төрөсд нь ямар нэг айдасгүйгээр очиод авч болдог. Дээр үгүүлсэн бүх хуурамч хугтхуунууд бол ESP буюу ховь хүн бол сүнс биш. Физик эд зүйл юм гэж ойлгуулах зоригтой байдаг. Энэ нь мэдээж худал. Энэ бол өрх. Танай зарим нэг хүмүүс Old Empire болон Египтийн эвлүүлдэг тогломод энэ нууцыг тайлах гэж урт удаан цаг зава зориулдаг. Гэвч үнэндээ эдгээр дүрсүүд эвлэж өгдөггүй. Асуултын хариу нь бол асуулт нь өөрөө буюу Египт буюу пирамидад ямар нууц байна вэ? Нууц. Христийн тооллын өмнө 15,000 жил. Old Empire одоогийн Болив улс дахь Андийн нурууны ойролцоох Титикака нуурын ойролцоо гидравлик буюу ус олборлох байгууламж барьсан бөгөөд тэнд асар том чулуун цогцолбор болох уран хийдтэй чулуун байшингуудыг барьсан нь Каласасая буюу нарны хаалга гэгдэх 14,000 фут өндөр давхар бүхий байгууламж юм. Христийн тооллын өмнө 11,600 жил. Дэлхийн туйлын тэнхлэг тэнгисийн бүс рүү эргэж, мөсөлгийн үеийн төгсгөл ирэхэд туйлын мөсөн уулууд хайлж, далайн төвшин эрс нэмэгдэж, их газрын хэсэг рүү нэлээд төрж орсон байна. Энэ гамшигаар Лемур ба Атлантидаас үлдсэн сүлийн ул мөрүүд усанд автсан байна. Туйлын өөрчлөлтөөс болж Америк, Австрал болон Арктикт олон зуун төрлийн амьтад бас мөхсөн байна. Христийн тооллын өмнө 10,450 он.
Old Empire Giza'гийн их пирамидыг Тот гих Эспинүүдэр бариулахар төлөвлөв. Дөрвөн талт пирамидын оройнууд Giza'гийн зүгээс харагдах Old Empire-ийн оддын байрлалыг харуулдаг. Giza'гийн газарт харагдах байдал бол тэнгэрт байх Орион оддын бүлгийн харагдах байдалтай яг таардаг ба нийл мөрөн нь Milky Way буюу сүүн замыг төлөөлдөг. Христийн тооллын өмнө 10400 он. Дэлхийн түүхч Геродотус Атланта соёл иргэншлээс үлдсэн цахилгаан технологийн болон бусад технологиуд түүхэн тэмдэглэлүүдийг Сфинксийн саврын дор хадгалаастай байгаа гэж тэмдэглэсэн байдаг. Грек түүхч өгүүлэгтээ түүнд энэ бүхнийг түүний нөхөд болох Египтийн хот Хелиополис дахь Шумерийн бурхан Анугийн номлогчд хэлсэн гэж нотолсон байдаг. Гэвч үнэн хэрэгтээ сансрын опера, электрон эргэншлийнхэн, Old Empire мэтийн шорон системт эргэншлийнхэнд өөрсдийн уул мөрийг үлдээхийг зөвшөөрсөн нь юу л бол? Таны сонсох сувг үзүүлж байна. Харийн хүнтэй ярилцсан тэмдэглэл. 7 дугаар хэсэг. Христийн тооллын өмнө 8212 он. Веда буюу Ведийн дууллууд дэлхийн хүмүүсийн нийгэмд анхлан танилцуулагдлаа. Эхэндээ энэ дууллууд аман хэлбрээр гарч ирсэн ба үеэс үе дамжин амар цээжлэгдэж байлаа. Дууллуудын гол утга санаа бол физик ертөнцийн үйлчлэл, эргэлт, үүсэл, хөгжил, хамгаалалт, энерги мөхөл буюу үхэл, сансар өгтргүйн тухай юм аа. Эдгээр эргэлтүүд цаг хугацааг бий болгодог. Мөн дуулалд хөгжлийн онлын тухай гарна. Мөн сүнсэн биеийн тухай үнэн мэдлэгийг үг үлдэг. Харамсалтай нь энэ үнэнийг хүмүүс буруу хөгжүүлж, номлогчдын үнэн эрх чөлөөг нуух, өрхөнд байлгах гэсэн худал хуурамгаас болж хувиргасан. Христийн тооллын өмнө 8050 он. Old Empire-ийн засаглал их гарагтаа устгагдсан. Үүгээр Old Empire-ийн улс төрийн засаглал энэ галактикт төгсгөл болсон. Гэвч тэдний засаглал өргөн хүрээнд байсан тул домейн бүрэн мэдлэлтэй авахын тулд олон мянган жил болсон. Ойрын ирээдүйд ч тэдний улс төр, эдийн засаг, соёлын нөлөө байсаар байх болно. Христийн тооллын өмнөх 1230 он гэхэд Нарны аймаг дахь Old Empire-ийн үлдэгдлүүд бүрэн устсан. Old Empire-ийн дэлхийн хорих газарт явуулах даалгавартай ESP бийтүүдээс гадна тэдний гарагт байсан өөр өөр төрлийн ESP бийтүүд дэлхийд бас ирсэн байсан. Гэсэн хэдий ч домейны хүчинд ялагдал хүлээснээс хойш дэлхий дээр үүрэг хүлээж байсан болон ховийн ашиг сонирхолтой дэлхийн баялгаас ашиг хонжоо олох гэж ирсэн цагдах хүчин хянагчд, олборлогчд болон худалдаачд сансрын дээрэмчид бүгд устсан. Дэлхийн түүхийг тухайлбал еврейчүүд Нефилим гэж нэрлэдэг. Сургаалууд номын 6-р бүлэгт Нефилимийн их үүсвэрийн тухай ингэж өгүүлдэг. Одоо хүмүүсийн дэлхийд үржих цаг ирлээ. Охид төрж эхэллээ. Бурхны хөвүүд дэлхийн охтуудын үзэсгэлэн гоод татагдж, зарим нэгийг нь эхнэрээ болгон авцгаав. Тэр үед Нефилим дэлхийд байсан бөгөөд дараа нь ч байсан ба Бурхны хөвүүд газарт бүсгүй чүд дээр ирэхэд тэдэнд хүүхэд төрүүлж өглөө. Тэдгээр нь алдарт цуут, хүчирхэг эрчүүд болов. Хуучин гэрээг бичсэн еврей хүмүүс бол малчд, боолууд, цуглаачд байсан юм. Тэдний хувьд орчин үеийн тун энгийн зүйлүүд болох гар чийдэнч хүртэл эд шидтэй, ёр бусын гэж санагддаг байсан үе. Тэд өөрсдийн тайлж чадхааргүй үйл явдал юм уу? Шин технологиг бурхантай холбон тайлбарладаг байв. Харамсалтай нь энэ чанар дэлхийн хүмүүс болох эспинүүдэд нийтлэг байдаг нь тэдний хуучин дурсамжууд чаддаг байсан зүйл ховийн мөн чанар болон зан ааша технологийн мэдлэг арилсантай холбоотой. Мэдээж хэрэг тэдгээр эрчүүд дэлхийн бүсгүйчүүдтэй болзож байсан бол тэд бурхад биш юм.
Тэд бол зүгээр л дэлхий дээр байдлыг гарт авч хүмүүст гайхшрал төрүүлэхээр зориуд хүний бид орсон байсан эспинүүд мөн. Тэд дэлхийд захирах, татвар авах болон эрх мэдлээ өргөдгөхийн тулд өөр өөрсдийн эзэнт улсуудыг байгуулсан байсан. Хуучны Old Empire эргэншлийн үед эспинүүдийн эсрэг хийсэн гол гинт хэрэг бол орлогын татварын хуулийг өөрчилсөн явдал байсан. Татвараа нэмэгдүүлэхэд гарсан жаахан алдааг тэд тусгай ангилалд хамааруулан дэлхий рүү явуулж байсан. Христийн тооллын 6750 он. Old Empire бас өөр пирамид эргэжлүүдийг дэлхийд байгуулав. Эдгээр нь Бабилон, Египт, Хятад болон Өмнөд Америк зэрэг газруудад байв. Эдгээр хурамч эргэжлүүдийг бүтээхдээ үйлчилгээний тоног төхөөрөмж харилцаа холбооны станцууд, сансрын зогсоолууд, чулуун байгууламжууд зэргийг ашиглав. Дэлхийд өөрийгөө Тэнгэрийн удирдахч гэж итгүүлсэн, танилцуулсан Эспиг Фота гэж цолоор Old Empire-ийн удирдлагууд урамшуулн нэрлэж байв. Фота бол Египтэд маш чухал нэр бөгөөд грекээр Нетка Фота буюу сүнсний орон гэсэн үг юм. Фотагийн өөр нэг утга бол хөгжүүлэгч гэсэн утгатай бөгөөд учир нь тэрээр барилгын инженер юм а. Номлогчд түүнд уран гартны толгойлогч хэмээн цол өгч байсан. Фота бол бас Египтэд хойд төрлийн бурхан гээддэг. Тэрээр анхлан үхэгсдийн биеэс сүнсийг гаргахын тулд ам ангайлгах ёслол гээчийг гаргаж ирсэн ба оршуулган дээр номлогчоор дамжуулан энэ ёслолоо үйлддэг байснаар ийхүү нэрлэжээ. Мэдээж үхэгсдийн сүнсийг биеэс гаргасны дараа ой санамжийг нь арилган дэлхий рүү буцаан явуулдаг байсан нь тодорхой. Мөн түүний дараа гарч ирсэн Тэнгэрийн удирдагч НТР буюу хамгаалагч ажиглагч нэрээр гарч ирсэн байна. Тэдний бэлэг тэмдэг бол Могоо юм уу? Луу бөгөөд энэ нь Old Empire-ийн нууц номлогчдын бүлэг болох Ахтуу Могоонууд бүлгээс гаралтай юм. Old Empire-ийн инженерүүд чулуун блок дээр дүрс гаргах юм уу? Хагалахын тулд гэрлэн долгионоор хурдан зүсдэг багаж техник хэрэглэж байсан. Тэд мөн хэдэн зуун тон жинтэй чулууг өргөх, зөөвөрлөхдөө сансрын хөлөг юм уу? Газраас өргөн хөвүүлэх хүчийг ашигладаг байсан байна. Газарт байгуулсан нүсэр байгууламжууд нь энэ галактик бүсдэх янз бүрийн оддын байрлал, одон орны таних тэмдгүүд болон баригдсан байдаг. Эдгээр байгууламжууд бусад гариг дээрх барилгын стандартыг бодоход болих хагас дутуу бөгөөд хэрэгцээгүй байгууламжууд юм. Инженерийн хувьд би айрл хэлэхэд ийм барилгууд хэрв доменд байсан бол шалгалтыг хизэж давахгүй байсан гэж баттай хэлж чадна. Пирамид эргэншлийн ийм нүсэр чулуун байгууламжууд ойрох дорнод болон энд тэндгүй маргаан дагуулан байгаа харагддаг. Ихэнх нь барууны хөдөлгөөнт кинон дээрх хиймэл хан шиг хаалт багн мэт харагддаг. Тэд жинхэнэ мэт харагдах нь их утга учиртай баймаар харагдавч үнэндээ тэдний үн цэнэ гэж байхгүй юм. Бас ямар ч ашигтай зорилго байхгүй. Old Empire-ийн барьсан барилга байгууламжууд бүгд нууцлаг хэмээн нэрлэгдэж байна. Ямар зорилгоор утга учиргүй нүсэр байгууламжууд босгов? Зөвхөн нууцлаг дүр төрх харуулах гэж. Мөн Тэнгэрийн удирдагч гэгдсэн бүхэн бүгд Old Empire-ийн ажиллагааг хэрэгжүүлэгч үйлчлэх үед бөгөөд тэд ямар ч эд шидийн бус бүгдийн адил эспинүүд юм а. Христийн тооллын өмнө 6248 он. Домейн болон Old Empire-ийн хоорондох энэ нарны амигт болсон сансрын тулаан 7500 жил үргэлжилсэн. Энэ бүхэн Гималайн уулын данх 3000 гишүүнтэй Домейн экспедишн хүч байгуулснаас эхлэлтэй. Тэр үед Домейн дэлхийг Old Empire шорон гариг болгон ашиглаж байсныг огт мэдээгүй. Тэр үед Нарны аймгийн бүсэд дэлхийг эзэгнэж байсан Old Empire эргэншлийн хүчний дайралтаар манай хүч устгагдсан. Манай гишүүд бүгд баригдан ангар гариг руу хүргэгдэн тэндээ ой санамжаа арилгуулан
биологийн биед суулгагдан дэлхий рүү буц агцсан. Тэд одооч дэлхийд бэ. Христийн тооллын өмнө 5695 он. Алга болсон домейн хүчний мөрөөр ангараг гариг болон Нарны аймгийн гаригуудад байсан Олд Эмпайрын баазуудыг бид олсон. Домейн өөрийн хамгаалалтын байршлаар сугар гаригийг сонгон Олд Эмпайрын сансрын хүчний эсрэг байгуулсан. Тэр үед бас сугар гарагт байх амьдралын хэлбэрүүдийг судалсан ба өтгөн халуун, хүн дагаар мандалтай, хүчлэлэг үүлтэй гариг гэдгийг тогтоосон. Мөн дэлхийн зарим нэг амьд биетүүд тийм нөхцөлд амьдрах чадвартайг олж мэдсэн. Домейн өөрсдийн нууц баазууд болон станцуудыг дэлхийн Нарны аймагт хэд хэдэн байршилд суурилуулсан. Мөн энэ Нарны аймагт астероидын бүс гэгдэх сүнсэн гарагтай. Энэ гараг нь хүндийн таталцлын жим багтай байдаг нь бидэнд их тохиромжтой. Сансрын хөлөг хөөрөх газартахад хэлбэр. Мөн сүүн замдах бусад гаригуд болон залгаа гаригуудад аялахад тохиромжтой зогсоол болгон хэрэгэлдэг юм. Үнэн дээр энэ гариг шиг сансрын станц байрлалмаар тухтай. Мөн өөр галактикаас орох гарахад тохиромжтой гариг энэ галактикт байхгүй. Тиймээс ч домейний хувьд Нарны аймаг дахь энэ бүс бол маш үнцэнтэй газар юм. Христийн тооллын өмнө 3450-аас 3100 он. Олд Эмпайрын дэлхийд явуулж байсан Тэнгэрийн өдөрдөгч гих ажиллагаанд Домейний хүч саад учруулсан. Тэнгэрийн өдөрдөгчдийн оронд хүн өдөрдөгчаар орлуулахыг тэдэнд бид хүчээр тулгасан юм. Тэр үеэс хүн өдөрдөгчд болох фараонуудын эрин эхэлсэн ба дээд доод Египтийг нэгтгэсэн анхны фараон тохиолдлоор Мен буюу эрхүн гэж нэрлэгдсэн байсан. Тэрээр Египтэд Мен Нефер буюу хүний гоо сайхан нэрт нийслэл хот байгуулсан. Энэ мэтчлэн хүн өдөрдөгчд болох 10 фараонууд 350 жилийн турш дарааллан гарсан. Христийн тооллын өмнө 3200 он. Дерби Домейн болон Олд Эмпайрын хоорондын тулаан өнгөрсөн цаг хугацааг дэлхийн тооллоор хэлсэн. Энэ хугацаа дэлхийн археологчд болон түүхчдийн хувьд утга учиргүй үе мэт санагдаж болох юм. Харин Египтийн хувьд энэ цаг үед сансрын опера, гигэрлийн үе байсан юм а. Дэлхийн археологчдийн хувьд ой санамж алдсан байгаа тул энэ цаг үеийг шашны үе байсан гэж боддог. Цааш нь мөн дэлхийд урд нь байсан технологи болон эргэншлүүд бий болсон бөгөөд тэд энэ дэлхий дээр бий болоогүй юм а. Мэдээж энэ дэлхийд тийм гайхамшигт одон орон, математик, хэл, урлаг соёл, шашин, архитектор зэрэг Египтэд юм уу? Бусад пирамид соёл эргэншлүүдэд хөгжсөн шиг улмар хаанаас ч хайгаад олохгүй юм. Энэ соёл эргэншлүүдэд байсан арстан, үсний засалтууд, нүүрний бодох шунх, ёслол зэрэг нь бүрэн цогцоор нь өөр эргэншлээс өвлөгдөж авсан соёлууд юм. Тэгэхлээр мэдээж домейн Олд Эмпайр болон бусад хар гаригийн гаралтай ажиллагаа, улмар, нотолгоонуудаа сэжиг таамаг төрүүлэхгүй тулд бүгд цэвэрхнээр арилгасан байдаг юм. Олд Эмпайр мэдээж дэлхийн эспинүүдэд дурсамж нь арилгагдсан, хүчээр дэлхийд суулгагдсан гэж мэдүүлэхийг огт хүсээгүй. Тиймээс дэлхийн түүхчид Египтийн номлогчдыг Олд Эмпайрын технологи болох туяан буунуудыг эзэмших ёсгүй байсан гэдгийг таамагладаггүй. Бас Христүүд одоогч хүртэл хэлдэг амен гэж хэлэх номлогчдоос өөр зүйлийг түүхчид мэдэж чадаагүй. Христийн тооллын өмнө 3172 он. Одон орны өртөргийн ийн дагуу байдаг одон орны буюу уул уурхайн барилгуудыг холбох түлхүүр буюу бурхтын нэрт барилгуудын нэг нь Аандын нуруунд байха Тиахунако Куцко Кивилон нарт газруудад байрлах Олон Тайтамбу, Мачи Пику болон Ракакамак зэрэг хотууд нь ховор элемент болон бронз хийх туглаг олборлох уурхай байсан. Тэр газрууд бүгд мэдээж бурхны өмчийн газар гээгддэг байв.
Domain болон Old Empire-ийн хоорондын дайнаас шалтгаалж метал олборлолт их хэмжээгээр явагдаж байв. Эдгээр уурхайчид хэд хэдэн чулуун сэлбэрийг өөрсдөө хийж үлдээсэн байдаг нь уурхайн хамгаалах баг өмссөн байдлаар харагддаг. Понче Стала дах Каласасая сүмийн хан дээр дүрслэгдсэн гартаа буу барьсан мэт сэлбэр бол цаглагаан гэрлэн долгионоор чулуу зүсэж байгаа ажилтны төрх юм аа. Мөн Old Empire-ч дээрх зорилгоор уул уурхайн олборлолт хийж байсан. Харин одоо дэлхий дээрх газрын баялаг бол Домейни мэдлийн өмч юм. Христийн тооллын өмнө 2450 он. Кайрийн ойролцоох том пирамидууд болон пирамидын цогцолбрууд баригдаж дууссан. Old Empire-ийн үлдээсэн бичвэрүүд пирамидын бичгэн халтнууд дээр үлдсэн байдаг. Төвөнд байдаг бичээсийг уншвал Фатагийн хүү Тотийн удирдлагдор пирамидууд баригдав гэсэн үг бий. Танхимууд нь анхандаа оршуулгын зориулалттай хизээч байгаагүй юм. Агуу пирамид бол газрын хүндийн төвийн яг голд сансраас харагдах үйц байрлалд баригдсан. Энэ тодорхой байршил нь сансраас газрын хүндийн төвийг агаараас харахад шаардлагатай юм. Учир нь үүнээс өөр дэлхийн төвүүдийн байрлалыг тооны аргаар аргачлан гаргах арга байхгүй юм аа. Пирамидын дотор байрлах уурхайнууд буюу танхимууд нь Орион, Каус Мажора, Сирус Оддын болон Олд Эмпайрын гэр гараг болох Биг Дибр буюу Шанах Долоо Оддын байршлын уялдааг харуулах гэж байгуулагдсан. Мөн Айнитака, Альфа Драконис, Вета Урса Майнер Оддын гарагтай холбоотой бөгөөд эдгээр гарагуудаас эспинүүдийг голдуу дэлхийд авчран цөлсөн юм аа. Тэгэхээр Гизагийн пирамидууд бол үндсэндээ Дэлхий болон Нарны аймаг дах Олд Эмпайрт хамаарах гариг болон Оддын тусгал юм. Христийн тооллын өмнө 2181 он. Мин Египтийн үржлийн бурхан болов. Мөн ижил Исби Грекийн бурхан болов. Мин юм уу Пан нь Олд Эмпайрын ой санамж алдуулах ажиллагаанаас зугтаж чадсан Исби юм аа. 2160-2040 онуудад Олд Эмпайр Домейни хооронд болсон эрчимт тулааны үр дүнд Тэнгэрийн удирдагчаар дамжуулан дэлхийг хяналтандаа байлгах асуудал төгсгөл болж чадсан юм. Энэ үеэр зарим Исбинууд Египтийг орхиж Тэнгэрт гарсныхаа дараа тэдний эсрэг ярих тэмцэх болсон юм. Түүнээс хойш хүн удирдагчд болох фараонууд гарч ирэн анхны фараон Египтийн нийслэлийг Мемфисээс Гераклполис руу нүүлгэсэн байна. Христийн тооллын өмнө 1500 он. Египтийн дээд номлогчд болох Бисионофис оф Хелиополис болон Сончис оф Сейснер Грекийн мэрэгэн Солон хаанд Атлантидийн үлдэгдлүүдийг устгах даалгавар өгсөн байна. Анугийн номлогчдын үзснээр бол газар дундын тэнгисийн орчим Атлантид эргэншлийнхэн эзлээд байна гэж мэдүүлцгээсэн байна. Мэдээж эдгээр иргэд бол түүнээс 70,000 жилийн өмнө Атлантын далайд оршиж байсан Атлантид твийн эртний эргэншлийнхэн биш байсан юм аа. Эдгээр иргэд бол Крета дах Минион эргэншлийнхэн байсан юм. Тэд бол Минион эргэншлийг устгасан Тера галтуулын дэлбэрэлт болон далайн давлгаанаас зүгтж гарсан дөрвөгчд байсан юм. Платогийн Атлантидийн тухай гаргасан ойлголт бол үнэн хэрэгтээ Грекийн гүн ухаантан Солоны бичвэрүүдээс их авсан бөгөөд Солонд дээрх номлогчд хэлсэн байдаг. Дээрх дөрвөгчдийн грекнэр нь Крет байсан бол Египтэд Кепчүү нэрээр Атлантидийнхэн гэж андуурагдсан. Тухайн үед Миньяны галтуулын гамшигаас амьд үлдгсэд тухайн үед газар дундын хэсэгт хамгийн өндөр хөвжөлтөд гэгдэж байсан Египтээс тусламж хүссэн байдаг. Христийн тооллын өмнө 1351-1337 он.
Эдгээр онуудад домейн хүч Амон номлогчдын бүлэг болох Ахтуу Могойнуудтай идэвхтэй дайтаж байсан юм. Яг энэ үеэр фараон Акенатан Амоны номлогчоос халагдаж Египтийн нийслэл байсан Тебесийг Египтийн яг төвд байха Амарна руу нүүлгэсэн байна. Энэ нь Олд Эмпайрын шашны удирдлагууд нуран унахад дөхөн болжээ. Христийн тооллын өмнө 1193 он. Акаягийн ойролцоо болсон грек болон Троийн эрх мэдлийн төлөөхтэнд Троиуд ялагдсанаар төгсгөл болов. Яг энэ үед сансарт Нарны аймагт дэлхийн эргэн тойрны сансрын станцуудыг эзлэн авах хоёр хүчний тулаан болж байсан юм. Дээрх тулаан 300 жил үргэлжилж Домейны хүчний ялалтаар өндөрлсөн. Христийн тооллын өмнө 850 он. Хомер гих хараагүй грек найрагч эртний Ведийн, Шумер, Бабилон болон Египтийн домгууд болон бичвэрүүдээс авч найруулсан бурхтууд найргаа бичсэн. Түүний найргуудад болон бусад эртний домгуудад Олд Эмпайрын ой санамж арилгах ажиллагаанаас зүгтж чадсан эспинүүдийн тухай болон тэдний биологийн биегүүгээр ажиллах ур чадваруудын тухай тун зөв бөгөөд тодорхой өгүүлсэн байдаг. Христийн тооллын өмнө 700 он. Ведийн дууллууд анх удаа грек хэлээр орчуулагдсан байна. Тэр цаг үеэс барууны соёл иргэншилд дэвшил гарсан бөгөөд хуучин бурангүй омгийн соёлоос ардчилсан нийгэмд соёлд шилжсэн нь өдөртөн чиглүүлэхэд илүү дээр болсон байна. 638-аас 650 онд грекийн гүн ухаант Солон Олд Эмпайрын дээд номлогчдоос Египтэд сурч байхдаа өвлөн авсан Атлантын оршин байдаг тухай мэдээллийг анх гаргасан байна. Христийн тооллын өмнө 630 он. Зороастр буюу Ахура Мазда гэгдэх Эспи Персид шин шашны урсгал гаргаж ирсэн байна. Энэ бол Олд Эмпайрын гаргасан бурхтын сүүлч хэсэг. Домейны шинэ бурхтаар солигдож байсан үе юм аа. 604 онд Лаузи гих гүн ухаантан арга зам нэрт богинохон ном бичсэн нь санамж арилгах нөлөөллийг даван гарч дэлхийгээс зүгтж чадсан Эспи байсан юм. Түүний Эспигийн төрлөх мөн чанарыг номондоо гаргасан нь чухал ойлголт болсон. Түүхэнд гардгаар бол тэрээр хүн байх хамгийн сүүлийн жилүүддээ хятадтай нэгэн тосхонд амьдарч байсан байдаг. Тэрээр өөрийн амьдралын их үсвэрийг зөв тунгааж бодсон байдаг. Гаватама Сидхарта шиг өнгөрсөн амьдралууд болон бодлоодтайгаа нүүр тулсан байдаг. Энэ нь түүнийг зарим нэг чадварууд, дурсамжууд мөнх чанараа танихад тусалсан. Хөгширсэн үедээ тэрээр ойд очин бие орхихоор тосгоныг орхин явсан байдаг. Тосгоны хамгаалагчид түүнийг явхаас өмнө өөрийн ойлгосон гүн ухаанаас бичиж үлдээхийг гуйсан байдаг. Доорх зөвлгөө бол өөрийн сүнсийг нээж олсон тухай түүний арга замын нэг гэхэн хэсэг юм. Тэрээр харах гэсэн хүнд үл үзэгдэх, сонсох гэсэн нэгэнд үл сонсогдох, ойлгох гэсэнд нь үл ойлгогдох, хэлбэр дүрсгүй оршихгүй, хөдөлгөөнгүй хөдөлгөөнгүй их үүсвэр, мөнхийн их үүсвэр болох сүнс, амьдралын их болог бол сүнс өөрөө юм гэж. Хан бол өрөөг тулах баг нь болохоос түүн доторх зайг тусгаарладаггүй нь чухал. Сав бол шавраар бүтсэн ч түүн доторх зайг бүрхээгүй нь чухал. Үйлдэл бол юуч бишээс ихтэй байдаг бол сүнс нь юуч бишүүдийн хэлбэр, бүх хэлбэрүүдийн эхлэл нь мөн. Бийтэйгэс болж шаналж зовдог байхад бийгүй бол юунд зовж шаналлах билээ. Сүнсээ бодхоос илүү биеэ боддог бол сүнсний замаа гээсэн бийл болдог. Сүнс өөрөө юмс үзэгдлийг бүтээгч нь. Хүмүүсийн бодит гээд байгаа төрөгдөл бол үзэгдэл биш. Харин үзэгдлийг бүтээж чадаж байгаа нэгэн бол бодитоос илүү үнэнг бүтээж сүнсний замаа дагаж тэнгэрт хүрэх замаа олдог юм.
таны сонсох сувг үзүүлж байна. Харийн хүнтэй ярилцсан тэмдэглэл. 8 дугаар хэсэг. Христийн тооллын өмнө 593 он. Еврейчүүд сургаалуудаа бичиж сахиусан тэнгэр болон бурхны хүүхдүүд дэлхийн эмэгтэйчүүдтэй болцож хүүхэдтэй болсон тухай гардаг нь Олд Эмпайраас өвлөж авсан байх магадлалтай. Тэд мөн өөр галактикаас гаралтай сансрын худалдаачд юм уу? Дээрэмчд байх магадлалтай бөгөөд баялаг олборлох юм уу? Мансууруулах бодис хууль бусаар зөөгсөд байсан байж болно. Домени анзаарсан нэг зүйл бол алс холын хөрш галактик оддоос цөөнгүй зочид ирдэг бөгөөд тэд энд удаан байх амьдрах нь бараг үгүй. Ер нь хүчээр биш бол бусад оршихуй бийтүүд энд бараг амьдрахгүй юм. Тэр үеийн бас нэг ном дээр Эцкел гихч хүн Чалдиагийн Чибар голын ойролцоо харийн хүлэг бууж байгааг харсан гэж гэрчэлдэг. Түүний хэрэгэлсэн хэл маш эртних боловч тодорхойлсон байдал нь хуучны Олд Эмпайрын сансрын хүлэгтэй ижилхэн байдаг. Энэ нь Гималайн уулын бүсэд хүмүүс Вимана харсан гэдэгтэй адил түүх юм. Сургаалууд номон дээр Яванууд хүний биологийн биеийг 120 наслахаар бүтээсэн тухай гардаг. Ер нь ихэх наран төрлийн 12, англил 7 гаригууд дээрх биологийн биетүүдийг дунджаар 150 наслахаар бүтээсэн байдаг юм а. Гэвч дэлхий дээр хүмүүс түүний талаас баг зэрэгл ахиу насалдаг. Бидний таамаглаж байгаагаар 20 гаригийн үдирдэгчдээс хүний биеийг зориуд давтан өхүүлж байвал тэд ой санамж алдуулах ажлаа дахин дахин хийж хүний биед дахин дахин төрүүлж байхаар хийсэн болов уу гэж сэжгэлдэг. Хуучин грек бичсэн еврейчүүдийн ихэнх нь Олд Эмпайрын нөлөөндөр байсан Бабилонд олзлогдсон боолчлогдож байсан хүмүүс байдаг. Ном нь цаг хугацааг төрөгдүүлсэн бас анх бүтээгдсэн дүүхийг гойвуулсан байгаа нь ажиглагддаг. Могой бол Олд Эмпайрын бэлэгдэл. Гэтэл сургаалын бүтээлийн хэсэгт могой дөрдөгддөг ба мөн сүнсэнд хийсэн өөрчлөлтийг Адам Ева гэх хүний биед суулгасан тухай зүйрлэн гаргадаг. Хуучин гэрээнд бол илэрхий Олд Эмпайрын нөлөө туссан байдаг ба Исбиг хүний биед шилжүүлсэн тухай тодорхой үгүйсэн байдаг. Мөн хуучин гэрээнд Исбиг дэлхийд байлгахын тулд хийсэн тэдний тарих угаасан ажиллагаанууд болох хуурамч ой санамж суулгасан худал хуурмгууд, сүсэг бишрэлүүд, мартуулах болон хуурах командуудын тухай гардаг. Хамгийн чухал нь хүмүүс мөнхийн сүнсэн оршихуй гэдэг сэрхвийг бүхэлд нь үгүйсгэсэн байдаг. Христийн тооллын өмнө 580 он. Мэргэний сүм Дельфин нь олон сүлжээ сүмүүдийн нэг. Сүм бүр харилцааны төвтэй. Сүм бүрт Олд Эмпайрын зохиосон нутгийн бурхтуудтай. Эдгээр сүмүүдийн байрлал нь нийслэл Тэбэ хотоос өргөргийн 5 хэм тутамд яг давтагдаж, газар дундын тэнгис болон хамгийн алстай Балтын тэнгисүүд хүртэл өргөлжилдэг. Бас дэлхийн торлогийн бүс бүрт цагилгаан гэрэлт цамхагын үүргийг гүйцэтгэх бунхнууд байрлах ба сүүлдээ Омфалусын чулуунууд гэж нэрлэгдсэн. Эдгээр цагилгаан холбооны сүлжээнүүд сүүлд номлогчд тархсны дараа ажиллагаагүй болсон ба тэдгээр нь чулуун сэлбэрүүд болж үлдсэн. Олд Эмпайрын номлолын бэлэгдэл болсон Фитон луу ба могойнууд дүрслэгддэг. Дельфийн сүмд үүнийг газрын луу гэж нэрлсэн бөгөөд хуучин вар сав дурсгалууд дээр олноор дүрслэгдсэн байдаг. Грек домогт Дельфи сүмийн доторх Омфала чулууны хамгаалагч Мэргэн Фитон гих могойн тухай гардаг. Тэрээр Аполло гих бурханд алуулсан гих агаад түүний шарилыг Омфала чулуундор булсан гэж гардаг. Энэ бол шинэ бурхнаар нөгөө бурхныг дарж сүм босгосон гих нэг жишээ юм. Үүгээр Домени хүч Олд Эмпайрын сүмийн сүлжээг устгаж ажиллагаагүй болгосон гэдгийг харуулах тодорхой баримт юм уу? Тэр нь нарны аймаг дахь Олд Эмпайрын хувьд амт тавьсан цохилт байсан юм. Христийн тооллын өмнө 559 он.
Домейний эрлийн баг 5965 онд алга болсон, домейний батлооны офицерийн байгаг олж илрүүлсэн байна. Энэ үед тэрээр Персийн 2-р Сайрус болон төрсэн байсан ба. Сайрус 2 болон түүнийг дагагч гишүүд бол энэтхэгээс анхлан хүний янз бүрийн амьдралаар хөгжин дэвшсэн батальоны багийн бусад гишүүд байсан юм. Тэд тэр хугацааг хүртэл дэлхийд том эзэнт гүрэн хүртэл байгуулж амжсан байна. Домейний эрлийн баг түүнийг болон алдагдсан гишүүдээ дэлхий даяар хайж олохын тулд олон мянган жил зарцуулсан. Эрлийн хэсэг нийт 900 офицертай байсан ба тус бүр 300 гишүүнтэй багууд болон хуваагдсан байсан. Нэг баг нь газрыг, нөгөө баг нь тэнгис далайг, сүүлийн баг нь дэлхийн орчмын сансрыг судлан хайж байсан болно. Тэдний ажиллагааг дэлхийн олон соёл иргэншлүүд тэмдэглэж үлдээсэн байдаг ч мэдээж ажиллагааг ойлгоогүй нь лавтай. Домейний эрлийн багууд тус батальоны гишүүн тус бүрийн цахилгаан таних тэмдэг болон долгионыг илрүүлэхин тулд олон янзын цахилгаан илэрэгч багаж төхөөрөмжүүд ашиглаж байсан. Эдгээр төхөөрөмжүүд газарт, усанд болон агаарт байх эспинүүдийг олох зорилгоор тусгайлан бүтээгдсэн багажууд байсан юм. Ийм зориулттай манай нэг төрлийн төхөөрөмж амьдралын мод гэж нэрлэгдсэн нь бий. Энэ төхөөрөмж бол өргөн газар нутагт эспи юм уу? Амьд амьтан байгааг мэдрэх чадвартай цахилгаан дэлгэц генератор юм. Энэ генератор нь ажилуулагч хүлэн авагчдыг холбосон цахилгаан утсууд тор мэт сүлжин холбогдсон байсан нь тэр үеийн хүмүүст модтой адил харагдсан байж болно. Энэ төхөөрөмжийн нэг онцлог бол ESP бит дотор байна уу? Биеэс гадуур оршиж байна уу гэдгийг мэдэх зориулалтын цахилгаан талбайтай. Энэ төхөөрөмжийн авсаархан хувилбаруудыг эрлийн багийн бүх гишүүд авч явж байсан. Эдгээр нь шүмэрийн чулуун сэлбрүүдэд далавчтай бийтүүд боргоцоо маягийн зэвсгээр хүний биеийг нефтоншиж байгаагаар дүрслэгдсэн байдаг. Мөн сканерийн цахилгаан үүсгүүр болох авсаархан төхөөрөмжийг бүргэд толгойтой далавчтай бийтүүд жижиг ховн юм уу цүнх барьсан мэтээр дүрслэн харуулсан байдаг. Ахура Маацтайгаар үдирдүүлсэн домейний эрлийн баг хүн төрлөختөнд далавчтай бурхад гэж нэрлэгдсэн байдаг. Персийн соёл иргэншлүүдийн чулуун дээр үлдээсэн сэлбэрт Фарахавар гих далавчд сансрын хөлгүүд дүрслэгдсэн байдаг. Далайн судалгааны багийнхан нутгийн хүмүүст Оунс гэж нэрлэгдсэн байдаг. Оунсын зургуудыг чулуун дээр үлдээхдээ мөнгөлөг усны ховцтой байгаагаар дүрсэлсэн. Хүмүүсийн хэлдгээр тэд усанд амьдардаг загас шиг ховцсон бийтүүд гихтсэн. Тэдний хайгуулын явцад алдагдсан батальоны зарим гишүүд далайн халим юм уу? Дельфиний бийд суусан байв. Эрлийн газрын баг шүмэрийн соёлд Анунаки, Библ содорт Нефилийн химэн нэрлэгдэж үлдсэн. Мэдээж тэдний үнэн зорилго болон ажил хүмүүст ойлгомжгүй байсан нь тодорхой юм аа. Тэдний ажиллагаа худал тайлбарлагдсан байдаг нь Анунаки болон Домейний эрлийн баг хүмүүст буруу ойлгогдож үлджээ. Үнэн зөв мэдээлэл байхгүй гэдэг нь хүмүүс тэдний ажиллагаа тохиолдлыг утгатай болгохын тулд өөрсдийнхөө таамаглаж тайлбарласан бэ. Хэдийгээр эдгээр домок түүхүүд үнэн үйл явдал дээр тулгуурласан боловч худал таамаглал, онол, магтлалуудаар чимэглэгдэн мэдээлэл нь хүмүүст буруу орчуулагдан ойлгогдсон болно. Агарын эрлийн баг хүмүүст далавчд тавганд суусан байгаагаар дүрслэгдсэн. Энэ нь эспинүүдийн сүнслэг хүч чадал болон сансрын хөлгийг тодорхой харуулсан баримт юм. Батальоны удирдагч байсан Сайрус 2 эспи бол еврей болон муслимчуудын аль алинд Месай нэрээр үлдсэн байдаг. Тэрээр 50-аас доошгүй жилийн дотор хамгийн ёс зүйтэй энэрэнгүй гүн ухааныг үндэслэлсэн байдаг нь сүүлд барууны соёлоодод шингэсэн байдаг. Төвний газар нутгийн ялалтууд хүмүүсийн зохион байгуулалт болон дурсгалт барилгын төслүүд зэрэг нь урд өмнө хизэж байгаагүй дараанч байхааргүй шинэлэг байсан юм. Ийм богинохон хугацаанд хүрсэн түүний амжилтууд бол домейний хүчний бэлтгэгдсэн офицерүүд, инженерүүд, нисгэгчд болон багаар олон мянган жил хамтдаа ажилласан гишүүд болон тэдний удирдах байсантай холбоотой. Хэдийгээр бид домейний батальоны
ихэнх гişүүдийн байршлыг тогтоож нээсэн боловч одоо хүртэл тэдний ой санамжийг сэргэж ажил үүрэгт нь идэвхтэй оруулж амжаагүй байна. Бид биологийн биед суусан байгаа тэдгээр ESP-г өөрийн хүчил төрөгчгүй хөлөгт авч яваад сансрын станц дээр авчирч чадахгүй юм аа. Аваачсан ч бидний станц дээр биологийн биетийн амьдралыг тэтгэх техник хэрэгслүүд байхгүй юм. Бидний ганц итгэл найдвар бол тэднийг олж тогтоо, хуучин ой санамж, мөн чанар, таних тэмдгийг нь эргэн сануулах зорилго юм. Нэг өдөр тэд бидэнтэй нэгдэх болно. Христийн тооллын өмнө 200 он. Old Empire-ийн хамгийн сүүлийн үлдэгдэл эргэншил Теотихуанд байв. Тэр газрын Ацтек нэрийн утга нь бурхтын газар буюу хүнийг бурханд ховргогч нэртэй байв. Энэ газарт бас Египтийн Гизад одон орны байршлуудыг харуулсан байдагтай нэгэн адил нарны аймгуудын гариг болон тэдний хоорондын зай байрлал зэргийг яг таг харуулсан байдаг. Үүнд астероидын бус бархас байд, санчир, тэнгэрийн ван, далай ван, дэлхий ван гаригуд багтсан цогцолбор байдаг. Гэтэл санчир гариг 1787 онд тухайн үеийн ололтод дурангаар нээгдсэн байтал дэлхий ван гариг саяхан 1930 онд нээгдсэн байгаа нь тухайн цогцолборыг баригчид өөр их сурвалжаас тодорхой мэдээлэлтэй байсан нь харагдана. Пирамид соёлуудын дэлхий дээрх нийтлэг элементүүд нь луу, могой, хевлэр явагчдын дүрсүүд байдаг. Учир нь энэ дэлхийн соёл иргэншлийг бүтээсэн биетүүд болох бурхан бол хевлэр явагч гэж хиймэл дүр харуулах гэсэн оролдлоготой холбоотой юм. Мөн энэ нь ой санамж алдагдлыг байнга байлгахын тулд бүтээсэн хуурамч үзэгдлийн нэг хэсэг мөн. Энэ дэлхийд танаа соёл эргэншлүүдийг бий болгосон биетүүд бол яг та нартай адилхан ESP-нүүд мөн. Тэдний суулгасан биологийн биетүүд танаа дэлхийд байдаг амьтдтай төстэй байдаг. Хевлэр явагч бол хэдийгээр могоо шиг айшалдагч бурхан биш юм. Христийн тооллын дараа 10034-с 1124 он. Арабын ертөнц тэр чигээрээ уулын хөгшин ир болох Хасан ийлн Аал Саббах гэгч ганц хүний мэдэлд орв. Тэрээр аимшиг болон айдсаар үдирдүүлсэн Мохаммед Измийн нэг салаа болох Хашхаш гэчийг үндэслэсэн ба түүний нөлөө энэтхэг Ааз болон газар дундын хэсэгт бий болов. Тэдний бий болгосон номлол бол дарамт сүрдүүлэг, бодол санаа удирдах аргыг өргөн ашигласан байсан тул хөгжилт соёл эргэншлийг алуурчид хэдэн зуун жилээр удирдах боломж олгосон юм. Тэдний арга бол маш энгийн. Залуу эрчүүдийг барьцаалаад хашхашаар ухаан алдуулдаг. Дараа нь тэднийг хар нүдтэй үзэсгэлэнд бүсгүйчүүд цугларсан харштай, сүүн болон зөгийн балаар урссан голтой цэцэрлэгт хүрээлэнд авчираад деважнд ирсэн байна гэж хэлж өгдөг. Эдгээр эрчүүдийг тэдний тушаасан даалгаврын дагуу хүмүүсийг алаад өөрсдийгөө золиосонд гарган алуурчин болж чадвал эргээд энэ деважнд мөнхөд байлгана гэж амладаг ажээ. Дараа нь тэднийг ухаан алдуулж алах даалгавар биелүүлэхээр буцаан авчирдаг байна. Тэр хойгуур нь уулын хөгшин эр тухайн үеийн халиф юм уу? Баян удирдэгчд рүү элчилгээн төлбөр нэхэн тэмээнд очсон алт мөнгө үнэт эрдэнэ өгөхийг шаардан хэрв тогтсон цагт төлбөр ирэхгүй бол алуурчин илгээн тэднийг ал болдог байж. Үнэн дээр үүргээ биелүүлчээд деважнд очно гэсэн хүслээс өөр бодох зүйлгүй. Үл мэдэгдэх алуурчны өдөөс ямар ч хамгаалах арга байдаггүй байлаа. Тэгэхлээр ухаан бодлыг удирдан хянаж тарих угаах ажиллагааг ур чадвартайгаар хүч хэрэглэн хийх юм бол ямар амархан бөгөөд үр дүнтэй байхыг харуулсан зэрлэг балмат жишээ бол энэ юм. Тэгэхлээр Old Empire дэлхийн бүх хүн төрлөختний эсрэг хэрэгэлсэн тарих угаах, ой санамж алдуулах, бодол санааг удирдах ажиллагааг харуулсан жижигрүүлсэн хувилбар бол дээрх жишээ яа харахгүй мөн. Христийн тооллын дараа 1119 он. Христийн цэргийн нэгжүүдэд загалмайтны аян дайны дараахан Нейд Темплерс буюу Рицаруудын хороо байгуулагдаж
Тун удалгүй тэд дэлхий дэх Old Empire-ийн хөтөлбөрт ажиллагааг явуулахын тулд хөрөнгө мөнгө хоримтлуулах олон улсын анхны банкны системийн үндэс болж хувирлаа. Христийн тооллын дараа 1135-аас 1230 он. Domain Expedition-ийн хүч сансарт дэлхий орчин болон Нарны аймагт Old Empire-уудын үлдэгдлийг устгах ажиллагааг дуусгав. Харамсалтай нь тэдний урт удаан хугацаанд байгуулсан бодол удирдах ажиллагааны үлдэгдлүүд одоо хүртэл үргэлжилсээр байна. Христийн тооллын дараа 1307 он. Францад хаан Филипп IV ордеруудад их хэмжээний өртө байсан тул Knights Templar-уудыг таражээ. Түүний ятгалгаар Pope Clement V ордерийн гишүүдийг буруушаан Templar-уудыг баривчлан залхаан цээрлүүлж бурууга хутлаа хүлээхэд хүргэн шийтгэлд нь шатаан алж хаан Филипп өөрийн өрөө цайруулахын тулд тэдний бүх хөрөнгийг нь хурааж авчээ. Энэ хэрэгээс зүгтэж чадсан Templar-ууд Швейцарт ирж суурьшин дэлхийн эдийн засгийг нууцаар хянаж байх олон улсын банкны системийг байгууллаа. Old Empire-ийн зүгээс банкны ажиллагаанд үл харагдах үйлс нөлөөг үзүүлж байв. Банкуд дэлхийн үндэстнүүдийн хооронд дайн тулаан Зэрцэвскийг санхүүгээр хангах, нууц өдөө хатгах үйл ажиллагааг явуулдаг байв. Дайн бол бусад үндэстнүүдэд эзлэн төрөмгийлэх гэсэн дотоод механизм юм аа. Энэ утга учиргүй үе олноор нь хөнөөх алан хэдэх дайныг олон улсын банкуд санхүүжүүлдгийн гол учир нь дэлхий дээрх ЭСБ-нүүдийн холбоо харилцаа, хамтын ажиллагаа нь явандаа хөгжин дэвшиж, гэгээрэлт хүрэн хоригдсон байгаа газраасаа зүгтаан отхоос урьдчилан сэргийлэх бодлогоор явагддаг. Таны сонсох сувг үзүүлж байна. Харийн хүнтэй ярилцсан тэмдэглэл. Юс дүгээр хэсэг. Миний уншсан ном дээр ертөнцийн үүсэл дэлхий дээрх амьдралын хэлбэрүүдийн тухай өгүүлсэн байсан нь их алдаа оноотой бүдэг бадаг мэдээлэл байсан. Та өөрийн засаг захиргаанд ангаахын алба хашдаг тул таны мэдлэг биологийн биеийн тухай мэдэх шаардлагатай. Тиймээс тантай хуваалцах дараах мэдээлэлд та талархах байх. Тэр ном дээр дурдсан байсан амьдралын хэлбэрүүдийн тухай мэдээлэл хуурмаг ой санамж, буруу ажиглалт, батлагдаагүй таамаглалууд болон сүжиг бишрэлийн шинжтэй зарим нэг мэдээлэл ортос алга байсан. Жишээ нь танай эмч нар хэдхэн 100 жилийн өмнө цус ханахад биеэс хорт өвчтэй хэсгүүд гарч байхыг анагаадаг гэж үздэг байсан. Хэдийгээр энэ ойлголт өөрчлөгдсөн ч одоо хүртэл зарим нэг балмад аргууд ангаах ухааны нэр дор хэрэглэгдсээр байгаа. Тэгэхлээр биологийн биетийн бүтцийн тухай буруу онолууд дээр нэмээд дэлхийн эрдэмтдийн гаргадаг нэг алдаа бол байгалийн талаас нь огт тоодоггүй бөгөөд биологийн биетийг хөдөлгөж ам оруулдаг их үүсвэр бол сүнс буюу ESP гэдгийг ухаардаггүй. Хэдийгээр бид танай хүн төрөлхтний хэрэг явдалд оролцох сонирхолгүй ч домейны харилцааны албанаас та бүхэнд нарийн үнэн зөв тодорхой цогц мэдээллийг дамжуулахыг зөвшөөрсөн бөгөөд энэ нь дэлхийн хүн төрөлхтөнд тулгараад байгаа асуудлуудыг үрд үнтэй шийдэх аргуудыг нээж олоход дөхөн болох юм а. Биологийн биетүүдийн үүслийн тухай үнэн зөв мэдээлэл таны болоод танай багш нарын ой санамжаас арилсан байгаа. Таныг энэ талаарх мэдээллийг эргэн сануулахын тулд би биологийн биеийн их үүслийн тухай баримттай мэдээлэл танд хэлж өгье. Би айрлаас evolution буюу хувьслын тухай хэлэх үү гэхэд үгүй, яг тийм биш. Та үүний тухай Вэдийн дуулалд дурддагдсан байдгийг олж мэдэж болно. Угаса Вэдийн дуулалын бичвэрүүд бол домейны системийн хурааж авсан этгээл үнэмшил, ерөнхий мэдлэгүүд, домгуудын цуглуулга юм аа. Эдгээр ойлголтууд ишлэлүүд болоод шүлэг хэлбрээр бичигдсэн байгаа. Ишлэлүүд нь хагас үнэнг уран сэтгэмжээр баяжуулан ямар нэг шүүлтүр ялгамжгүйгээр хольж хутхан бичсэн байдаг. Танайхны хөгжлийн тухай ойлголтод бүх амьд организмыг бийжүүлэгч гол хүчин зүйл нь энерги биш гэж таамагладаг.
таамаглалаар бол хөдөлгөөнгүй биет болон химийн элементүүд генет юм уу? Явцын дунд ам ордог гэх юм уу? Эсвэл цахилгаан урсгал химийн найрлагад шингэхэд амьд биет өөрө хөдөлгөөнд ордог гэж үздэг. Үүнийг үнэн гэх баталгаа байдаггүй тэгээд ч энэ бол үнэн биш. Доктор Франкенштайн үхсэн биеийг ам оруулж зомби хүн болгосон гэдэг бол зүгээр л нэгэн ESP-ийн шуургатай шөнөөр бичсэн зөгнөлт зохиол юм. Барууны ямарч эрдэмтэн хин хизээ хаан яагаад амь хөдөлгөөнд орсон бэ гэдэг дээр анхаарч юр үзэж байгаагүй. Тиймээс барууны ангаах ухаан сүнс бол биеийг болон биеийн эд эсүүдийг хөдөлгөөнд оруулдаг их үүсвэр гэдгийг тоодоггүй. Мэддэггүй. Бас үгүйс гэдгээс болж алддаг. Үүн дээр нэмээд хэлэхэд хөгжил хувьсгал бол генет тохиолддог зүйл биш юм. Энэ бол ESP-ийн анхааралтай хяналтын дор урт удаан хугацааны турш олон янзын технологи хэрэглэж байж ховирдаг зүйл юм. Энгийн өөрчлөлтийн жишээг Фермийн амьтад юм уу, тижээвэр нохоо дээр харж болно. Гэсэн хэдий ч хүний биологийн хувьсал анх мэж дүрст хэлбэрээс хөгжсөн гэдэг бол худлаа юм. Тиймдээ ч орчин үеийн хүн биетүүд энэ дэлхий дээр ховсож хөгжсөн гэх бодит нотолгоо олдохгүй. Шалтгаан нь маш энгийн. Эрт дээр үеэс хүний бие яванда химийн урвалын үр дүнд ховссон гэдэг бол ердөө хүн төрөлхтний үүслийн тухай жинхэнэ мэдлэгийг гипнотик аргаар арилгасантай холбоотой. Үнэн хэрэгтээ хүн дүрст биетүүд ертөнц даяар олон 80 жилийн турш оршиж байгаа. Энэ баримт бол 8200 жилийн өмнө домений хүчний авчирсан мэдээлэл Вэдийн дуулал болсонтой холбогддог. Тэд Гималайн уулын бүсэд байрлаж байхдаа нутгийн хүмүүст хэлж өгсөн хадгалагдсан үлджээ. Гэвч тухайн үеийн гишүүдийн зүгээс энэ бол зөвшөөрөлгүй хийгдсэн гинэн үйлдэл байсан юм гэдгийг дурдхан зүйтэй. Эдгээр хувилбарууд үеэс үед ам дамжин хилэлцэгцсээр яванда энэтхэгээр нэг тархсан. Дэлхийд Вэдийн дууллыг домений жинхэнэ баримт дээр тулгуурласан түүх гэж мэддэггүй бөгөөд хүмүүс ахトゥ грэмийн үлгэрүүдийг илүүтэй итгэн хөөхөдтэй хэлж өгдөг. Хэдийгээр дэлхийд их ESP-нүүд дурсамжаа арилгуулсан ч үлгэр, домог, эд шидүүдийг үнэн гэж итгэж байдаг хүмүүс бий. Вэдийн дууллууд амаас ам дамжихдаа энэ түүхүүдийг бурхан гэж хэлж өгсөн гэж дамжигдсан ба сүүлдээ энэ нь үнэн мэд болсон түүхтэй. Вэдийн дууллын агуулгууд яванда ягштал баримталдаг зарчим болсон ба агуулгын гүн ухаан үл ошоогдож бараг ихэнх шашны сургаалуудын үзэл баримтлууд болж хөгжсөн. Ялангуяа хиндиузмийн. Миний хувьд нисгэгч, инженер, офицерийн хувьд би бодит ёс зүйт зарчим баримталдаг. Хэрв би хэд дэвэргэлсэн юм уу ягштал шүтсэн ухааныг ажлынхаа заавар болгон хэрэгэлсэн бол миний үүрэг даалгавар үр дүнтэй амжилттай болохгүй байсан. Тийм учраас би хүмүүсийг энэ гарагт суурьшахаас өмнөх болон Old Empire хүчээ авахаас ч өмнө болсон бодит баримтыг түүхийн тухай хилэлцүүлэхдээ дурдъя гэж бодлаа. Би ч өөрөө ховийн зүгээс дараах ажиллагаанд оролцсон юм. Хэдэн тэрбум жилийн тэртээ би өөр нэгэн галактик дах биологийн лабораторийн гишүүн байсан. Энэ бол Arsadia Regeneration Company гэж нэрлэгддэг байв. Энэ хүрээлэнд биологийн инженерүүд асар олон техникийн ажилтнуудтай хамтран ажилддаг байв. Манай хүрээлэнгийн гол ажиллагаа бол шинэ гаригууд дээр амьд биетүүд хэлбэрүүдийг үйлдвэрлэх, ханган нийлүүлэх үүрэгтэй байлаа. Тэр үед олон сая оддын системүүд дээр амьдралгүй олон гаригууд байдаг байв. Мөн өөр бусад биологийн лабораториуд бас байдаг байв. Лаборатори тус бүр өөр өөрийн биологийн хэлбэрүүдийг суурьшуулах гаригуудынхаа ангиллаас хамааран бүтээхэд мэрэгшсэн байва. Цаг хугацааны урт удаан хугацаанд эдгээр лабораториуд галакси даяар олон төрөл зүйлийг бүтээж хөгжүүлсэн юм. Ихэнхдээ генетикийн материалын бүтцэн амьдралын бүх хэлбэрүүдэд нийтлэг хийгдсэн. Тэд гол нь олон янзын англил бүхий гаригуудад амьдрахад тохиромжтой олон зүйлийн амт биетүүдийг бүтээхэд үндсэн генетикийн хэв маягтай байх тал дээр анхааран ажиллаж байлаа. Манай Arcadia Regeneration Company голчлон ойд суух өвсөн тэжээлтнүүд болон
халуун бүсэд байх шовоонуудыг бүтээх ажиллагаа хийдэг байв. Манай зах зээлийн ажилтнууд ертөнц даяарх ховын худалдан авагчид юм уу? Олон төрлийн гаригуудын захиргаатай гэрээ байгуулан ажилдаг байлаа. Манай техникчид олон төрлийн цаг уур, агаар, химийн хольцтой болон газрын онцлогуудад тохирсон амьтдыг бүтээдэг байсан ба бид биологийн инженеруудын хувьд гаригууд дээр аль хэдийн амьдарч байгаа бусад лабораторид бүтээгдсэн биологийн организмуудыг манад бүтээсэн төрөл зүйлтэй нэгтгэхэд анхаарч ажилдаг байв. Хамтран ажиллах төслийн хүрээнд танилцуулга, худалдааны шоу болон бусад мэдээллээр хангах олон ажиллагаанууд хийгддэг байва. Энэ ажлын хүрээнд судалгааны дагуу гаригуудыг таньж мэдэх зорилгоор сансар хоорондын аяллууд хийгддэг байсныг төсөөлөд үз. Тэр үеэс би нисгэгч болох чадварыг эзэмшсэн юм. Биологийн инженеруудын олж мэдсэн мэдээллүүдийг цуглуулан компьютерийн асар том мэдээллийн санд хадгалан үлддэг байв. Компьютер гэдэг бол тооцоолн бодох, хиймэл тарих мэт ашиглагддаг цахилгаан төхөөрөмж юм. Тэр үед компьютер бүтээгдээгүй байсан тул ингэж тайлбарлаж байна. Энэ төхөөрөмж мэдээлэл хадгалах, тооцоолн бодох, асуудлуудыг шийдэх болон механик үйлдэл хийх чадвартай. Ертөнцийн галактик системүүдэд ихэнхдээ асар том компьютеруудыг гаригуудын систем юм уу? Бүхэл бүтэн гаригаар нь удирдах механик үйлчилгээ хийх болон засаж сэлбэхэд хэрэглэдэг. Цуглуулсан судалгааны баримт дээр тулгуурлан шинэ амьтдын загвар болон уран зохиомжоор бүтээх ажил хийгддэг. Зарим дизайн загварууд өндөр үнэ хэлсэн мөрийцөгчдөд худалдагддаг. Үлдсэн амьд биетүүд худалдан авагч үйлчлүүлэгчдийн хүслийн дагуу бүтээгддэг. Загварууд болон техникийн үзүүлэлтүүдийн дараа эсийн химийн болон механик инженеруудын гарт шилжиж өөр бусад асуудлуудыг шийдэх зорилгоор шат дамжин ажилддаг. Тэдний үүрэг бол биеийн хэсгүүдийг нэгтгэн ажиллагаатай хөдөлгөөнд оруулж уран сайхны бүрэн төгс шийдэлтэй биеийг бүтээж дуусгахад чиглэдэг. Бүтээсэн амьтдын загварыг хиймлэр бүтээсэн орчинд шалгаж үзсний эцэст үйлдвэрлэдэг. Мөн дутагдaltaа хэсгүүдийг шинчилж Яванда шинэ амьдралын хэлбэрүүдэд суулгах гаригийн орчинд танилцуулахаас өмнө биеүүдтэй амьдрах хүч болох сүнсэн энергийг суулган амьд хөдөлгөөнд оруулан хамгийн сүүлд шалгадаг. Шинэ амьтад танилцуулагдсны дараа бид биологийн организм шинэ амьдрах орчиндөө хэрхэн дасаж бусад амьдралын хэлбэрүүдтэй хэрхэн харилцаж байгааг хяндаг. Хэрв орчиндөө болон бусад амьтдад тохиромжгүй мөргөлдөөн гарвал бид өөр хоорондоо юм уу харилцагч талтайгаа тохиролцох замаар асуудлыг шийддэг. Тохиролцооны үр дүнд бид өөрсдийн юм уу нөгөө талаас бүтээсэн амьтдад шинжилэлт хийх юм уу засвар хийдэг. Энэ төрлийн ухааныг та нар Eugenic гэж нэрлэдэг. Зарим тохиолдолд бид амьтдыг гаригийн орчинд нь зохицуулан өөрчлөлт хийдэг. Учир нь шинэ гариг бүтээх нь нэг төрлийн амьд биет хийхээс илүү нарийн төвөгтэй байдаг. Тохиолдлоор надтай хамт ажиллаж байсан инженер найз хэлэхдээ намайг компаниг орхиж явснаас хойш нэг төслөөр дэлхийд шин төрлийн амьд хэлбэрүүдийг дахин авчирч суурьшуулах гэрээ хийгдсэн ба учир нь энэ галактикт болсон дайны уршигаар энэ галактикийн бүсэд байсан олон төрөл зүйлийн амьтад хэлбэрүүд устсан байсан гэлээ. Энэ үйл явдал 70 сая жилийн өмнө болсон дайны уршиг юм. Дайнд өртсөн гаригийг сэргэн засаж шинчилж түүн дээр амьдрах олон тэрбум зүйлийн амьд биетүүдэд экологийн хувьд харилцан ээлтэй холбоотой болгохын тулд маш их ур чадвар ажиллагаа шаардсан ажил хийгдсэн юм. Энэ төслийн хүрээнд галактикийн бүх биотехнологийн компаниудын олон мэрэгшсэн зөвлөгчдийг хамтран ажилуулсан байсан. Та бүхний харж байгаагаар дэлхийд устсан эдгээр амьтдаас үлдсэн олон төрөл зүйлүүд байгаа. Гэтэл танаа эрдэмтэд энд оршиж байсан олон амьтдыг ховслын онлоор тайлбарлан энд үрдэг. Үнэн дээр дэлхийд болон бусад гаригууд дээрх бүх амьд биетүүд манай болон манайх шиг ижил төстэй компаниудад бүтээгдсэн юм. Та бүхэн газар дээрх болон усанд амьдардаг эдгээр олон сая төрөл зүйлийн амьтдыг хэрхэн тайлбарлаж шатах билээ? Мөн бүх амьтдын биеүүдийг хөдөлгөөнд оруулдаг сүнсний их сурвалжийг хэрхэн тайлбарлах вэ? Хэрвээ бурхны бүтээл гэвэл хэтэрхий зөрүүтэй болно.
Бүх ESP нүүдэд олон амьдрал, олон нүүрүүд байсан. Бүх ESP бол бурхан мөн. Тэд физик биед орсон бол тэд амьдралын их үүсвэр мөн. Жишээ нь олон төрлийн зүйлүүд шавжууд бий. Эдгээр төрлийн бараг 350 мянгад нь хилэнцэд шавжууд. Дэлхийд янз бүрийн цаг үеүүдэд бараг 100 сая төрлийн амьд биеийн төрөл зүйлүүд байсан. Тэдний зарим нь одоо байхгүй ч дэлхийд амьдарч байсан олон төрөл зүйлүүдийн хэсэг нь. Зарим нэгийнх нь улмөр геологийн эрэл хайгуулын дүнд үлдэгдэл нь олддог. Одоогийн танаа хувьслын онолд биологийн төрөл зүйлүүдийг авч үздэггүй. Хувьсгал байгалийн сорилоор явагддаг гэдэг бол зөгнөл юм. Дэлхийн номуудад гардаг шинэ төрөл зүйл генет юм уу? Тохиолдлоор өөр төрөл зүйл болдоггүй. Түүнийг ганцхан ESP генетик материалын тусламжтайгаар хувиргадаг. ESP-нүүдийн шинэ бүтээлүүд дэлхийд их олон төрлийн үйлдвэрийн амьтад дээр харагддаг. Сүүлийн хэдэн зуухан жилийн хугацаанд олон зуун төрлийн нохооны үйлдвэр, тагтаа болон кой загасны шинэ үйлдвэрүүд бүтээгдсэн. Энэ хувьсал зөвхөн нэг үйлдвэрээс төрөлжин бүтээгдсэн. Биологийн амьд хэлбэрүүд ESP-ийн оролцоогүйгээр өөрчлөгдөх аргагүй. Жишээ нь нугасан хушууд төрлийн өөр загварыг бүтээхэд маш нарийн инженерийн ур чадвараар менжний их биеийг нугасан хушуудын толгой хэсэгт нийлүүлж нэг төрлийн өндөг дарагч өвсөн тижээлтэнг бий болгодог. Зарим нэг хөрөнгөтэй үйлчлүүлэгч өөрийн сонирхлын дагуу тусгай захиалга бас өгөх нь бий. Зарим нэг биотехнологийн компаниуд өөрийгөө хуулбарлагч амьд хэлбэрийг бүтээх гэж олон жил ажиллаж байгааг баттай хэлж байна. Мон эрт балрын эсэс тохиолдлоор химийн урвалын үр дүнд шин төрөл зүйл бий болдог гэсэн тэмдэглэлүүд байж боломгүй юм. Баримтаар бол дэлхий дээрх зарим организм тухайлбал хамгаалалтын бактери од төрлийн Z-S ангиллын гариг дээр анх зориулагдсан филомин шинчилсэн хувилбар юм а. Домен энэ галакси дахь Орионы бүсдэх оддын системд байдаг шиг маш халуун хөх оддын гариг юм уу? Агааргүй гаригуд дээр амьд биетүүд бүтээдэг. Амьдралын хэлбэрүүд бүтээх нь угаасаа маш нарийн төвөгтэй ажиллагаа бөгөөд энэ салбарт мэргэшсэн ESP техникийн өндөр чадвараар бүтээдэг. Дэлхийн биологчдод ой санамжаа арилгуулсан тул удмын гажиг маш арга мухардсан асуудал байдаг. Old Empire тэднийг илэрхий гажигийг ажиглан засахаас урьдчилан сэргийлж хуурмаг ой санамжууд суулгасан байдаг. Биологийн организмд хийгдсэн том дэвшил бол өөрийгөө нөхөн сэргээх болон хувьцлаар дахин үржих нээлт хийгдсэн явдал байлаа. Энэ бол устсан юм уу? Идүүлсэн амьтдыг дахин орлуулах юм уу? Нөхөн сэргээн дахин дахин тасралтгүй үйлдвэрлэх асуудлыг шийдэж өгсөн нээлт байлаа. Тэгээд ч бас гаригийн удирдлагууд орлуулсан амьтдыг дахин дахин худалдаж аваад байхыг бас хүсдэггүй байв. Энэ асуудал олон 80 жилийн өмнө биотехнологийн компаниудын ашиг сонирхлын төлөөх маргааныг эцэслэн шийдвэрлэхээр хийгдсэн хурлын үр дүнд хийгдсэн нээлт юм. Уг асуудлыг Юми Крумийн зөвлөл гих шинэ бүтээлийн үйлдвэрлэл дээр зохицуулалт хийдэг нэгэн компани хариу үзэж байлаа. Гэтэл энэ гэрээний эрхийг гартаа авах гэж зөвлөлийн зарим гишүүдийг зэрлэгээр хөнөөх юм уу? Алсан тул буулт хийсэн шийдвэрт хүрсэн ба энэ нь биологийн биетүүдийн үзэгдэлд нөлөөлж одоо та нарын хэлдгээр хоолны сүлжээ гэж нэрлдэг зүйл бий болсон юм. Тухайн үед биологийн инженерийн бизнест алдартай нэгэн компани шийдвэрээр нэг амьд биет амьд байх их үүсвэрээ авахын тулд нөгөө амьд биетээр хооллох тухай шийдвэрт хүрсэн. Тэр компани шавж юм уу? Цэцэг ургамал дээр дагнаж мэрэгшсэн байсан тул одоо тэр хоёр зүйл байн холбоотой нь илэрхий байдаг. Тиймээс цэцгэлдэг ургамал бүр өсөж томрохын тулд ямар нэгэн шавж заавал хэрэгэлдэг. Учир нь тэд нэг компанид бүтээгдсэн. Тэр компани бас бактери болон паразит үйлдвэрлэдэг тасагтай. Энэ компани нэрийг англи хэл дээр хөрвүүлбэл шавж ба цэцгэлэлт гэж нэртэй.
Тэд мөн паразит үйлдвэрлэлтэй зөвдөгхийн тулд бэйтийг задалж органик материал болоход тус тэмтэй гэж тайлбарладаг. Тухайн үед дээрх бүтээлийг авах газрууд тун цөөхөн байсан. Тэд бизнесээ өргөжүүлэхийн тулд олон нийттэй харилцдаг фирмүүдийг хөлсөлж, улс төрчдийг лоббидэн, амьд биетүүд нөгөө амьд биетүүдээс тижээгддэг ёстой гэсэн санаагаа дэлгэрүүлэхийг оролдсон юм. Тэд шинэ бүтээлээ дэвшилтэд санаа гэж алдаршуулан шинэ онлыг гаргасан юм. Тэр онлоор бол бүх амьд биетүүдэд амьдрах их үүсвэр болсон, хоол хэрэгтэй гэж үтсэн. Үүнээс өмнөх амьдралын хэлбэрүүд амьдрах их үүсвэрээ гаднаас авах хэрэгцээгүйгээр бүтээгдсэн байсан. Мөн амьтад үүнээс өмнө нэг нэгнээ барьж иддэггүй хэрэгцээт энерги, нарны гэрэл, эрдэс баялаг, өвс ургамлаар хангадаг байлаа. Дээрх компани энэ шийдвэрийн дараа махчин биетүүд бүтээх үйлдвэрлэх бизнест шургу орсон байна. Мөн урт удаан хугацаанд олон төрлийн амьтад нөгөө төрлөө хоол болгон барьж идснээр тэр идүүлсэн амьтдыг орлуулах нь их асуудалтай байсан юм. Тэр асуудлыг шийдвэрлэхийн тулд шавж болон цэцэглэлт компани зүгээс эрх баригчдад хэл хахуул өгөн бусад компаниудыг хурцлаар амьд биетүүд өөрийгөө нөхөн төлжүүлдэг аргыг хурдан хэрэглэхийг шаардаж байсан. Энэ компани мөн сексээр нөхөн үржидэг зураг төслийг анхлан бүтээсэн юм. Тиймээс төрөл зүйлүүд дотроо хүсэл тачаалд хариу үйлдэл үзүүлж, эсийн хуваагдлаар урьдчилан төлөвлөгдсөн хэв маягаар өсөж томрон өөрөөсөө нөхөн үржилт явуулдаг биологийн инженерийн процессын патентийн эрхийг дээрх компани мөн эзэмшдэг болно. Түүнээс хойш хэдэн сая жилүүдэд дээрх хөтөлбөрийг бусад компаниуд худалдаж авдаг байхаар хууль батлагджээ. Тиймээс бүх амьтдын биетүүд эсийн төвшөнд байглаас заяасан мэт зүн савин хүслийг суулгах шаардлага урган гарсан байна. Энэ хэрэгцээ шаардлагагүй хачин ажлыг бусад компаниуд хэрэгжүүлэхийн тулд маш их хөрөнгө мөнгө ажиллагаа зарцуулжээ. Мөн энэ нь авилгал болон энэ төрлийн үйлдвэрлэлтийг уналтад ороход хүргэсэн байна. Сүүлдээ хоол болон секс санаа биотехнологийн салбарыг сүрүүлсэн бөгөөд үүн дээрх шавж ба цэцэглэлт компанич өөрөө өртсөн юм. Учир нь биотехнологийн компаниудын зах зээлд бүтээж үйлдвэрлэсэн олон төрлийн амьтад устдаж алга болсноос энэ салбар уналтад орсон юм. Мөн нэг төрлийн амьтад устлаа гэхэд тэднийг шинээр бүтээгээд технологи алга болсон тул тэднийг дахин орлуулах боломж алга байж. Эдгээр технологиудын аль нь ч дэлхийд мэдэгдээгүй ба цаашид ч мэдэгдэхгүй юм. Гэвч эндээс хол олон гаригуудад биологийн, инженерийн арга ажиллагаанууд компьютерийн санд хадгалагдсан байж болох бөгөөд одоо ч зарим нэг гаригуудад лабораториуд болон компьютерууд ажилдаг байж магад юм. Гэвч одоогоор тэдэнтэй хамтран ажилдаг гэх ямар ч эргэншлүүд байхгүй байна. Тиймээс та бүхэн домений хувьд дэлхий дээр үлдсэн цөөн тооны амьд биетүүдийг харж хамгаалах нь яагаад тийм чухал гэдгийг ойлгож байгаа биз? Энэ секс нөхөн үржилт гэдэг үндсэн ойлголт бол химийн болон цахилгааны харилцан үйлдэлээр зохиогдсон бөгөөд энэ үйл явцыг cyclical stimulus response generator буюу эргэлтээр өдөөгддөг хариу үүсгүр гэж нэрлэгддэг технологи юм. Энэ бол генетик буюу удамд суулгагдсан үржил явуулахын тулд аянда юм уу түргэн өдөөгддөг механизм юм а. Энэ техник сүулт амьд биетүүдэд болон хүнд суугдан зохицсан болно. Мөн хүний нүхэн үржилтийн ажиллагаанд хэрэгэлсэн өөр нэг механизм бол химийн цахилгаан гох дэгийг биед суулгасан арга байна. Энэ дэг нь ESP-г хүний биед юм уу махан биед оруулахад хэрэглэдэг арга бөгөөд ESP нөгөө ESP-г татахын тулд хиймлэр бүтээсэн гоо сайхны цахилгаан долгион цацруулах арга юм. Энэ ертөнцид байдаг өрх ялангуяа чөлөөт болсон ESP-г цахилгаан хиймэл гоо сайхны аргаар өгөөш болгон өрхөддөг юм аа. Энэ хиймэл гоо сайхан цацруулдаг долгионоор бий болсон мэдрэмж бол ESP-нүүдэд байдаг бусад мэдрэмжүүдээс хамгийн дуртатсан сайхан юм.
Цахилгаан долгоноос гарах хүч гоо сайхантай нийлэхэд ESP бийд үлддэг. Дээрх дэгэдэх арга мал юм уу? Өвсөн тижэлтэнд баг хэрэглэгдсэн бөгөөд амьтад дээр бол тестостероген ба эстрогенээр өдөөгдсөн цахилгаан химийн үржих импульсууд булчирхаанаас ялгарх химийн нэгдэлтэй холилдсон гарах өргөлтөлт юм а. Энэ нь мөн хоол тижэлийн төвшөнтэй харилцсан хамааралтай бөгөөд хоолны их үүсвэр хасагдсан үед нөхөн үржих ажиллагаа улам эрчимждэг байна. Өлсгөлөн нөхөн үржих ажиллагааг дээшлүүлдэг нь одоогийн бие организм амьд үлдэх чадвараа алдах үед ирээдүйн үр удмаараа дамжуулан мөнхөд амьд үлдэх гэсэн оролдлого юм. Энэ үндсэн зарчим амьдралын бүх хэлбэрүүдэд үйлчилдэг. Дээр дөрцсөн хиймэл гоо сайхны цахилгаан долгионд дахин дахин автагдах муу нөлөөнөөс шалтгаалж домейны өдөрдөх анги махан биологийн биед суудаггүй болно. Тиймээс ч домейны хүч зөвхөн хиймэл хүүхэлдэйн биеийг ашигладаг болно. Миний мэдхээр энэ өрх бол ертөнцийн түүхэнд бүтээгдэж байсан хамгийн үр дүнтэй барих төхөөрөмж гэгддэг. Домейн болон Олд Эмпайрын аль аль нь дэлхийд үйл ажиллагаагаа явуулахын тулд ажиллахаар үүрэг авсан ESP-нүүдэ дээрх аргаар хүний биед оруулдаг байсан болно. Эдгээр ESP-нүүд бол ажилчин ангийнх бөгөөд дэлхий болон гаригууд дээрх боолын тушаал зааврын дагуу юм уу? Хүсээгүй ажил үүргүүдийг гүйцэтгэдэг ангиллынхан юм а. Мөн аль аль эргэншилт хууль ёсны өндөр дээд зэргийн ангиллын ESP-нүүд байдаг. Дээд ангиллынхан бол чөлөөт ESP-нүүд юм а. Тэдгээр ESP-нүүд өөрийн хүслээр улс төр, эдийн засаг болон нийгмийн ажиллагаанд саад учруулах болон сөнөхгүйгээр ямар ч биед орох болон гарч чадах эрхтэй. Түүний дараах ангиллын ESP-нүүд арай хязгаарлагдмал эрхтэй ба биед орох болон орохгүй байх магадлал цаг үеэс шалтгаалж янз бүр байдаг. Тиймээс ч тэд хүч чадал, ур чадвар, хөдөлгөөнд байх дасгалаа байнга хийж бэлтгэлтэй бэлэн байх ёстой. Түүний дараах ангилал бол хүүхэлдээ бие ангилал буюу аярал бие үүнд хамаардаг. Энэ ангиллынхан бүгд сансрын офицерууд болон хөлгийн гишүүд болж галактик хоорондын аялалд байнга гардаг. Ийм учраас тэд хөнгөн зөөлөн материалаар хийгдсэн хүүхэлдээ биетүүдээр хангагддаг. Олон төрлийн биет хүүхэлдэйнүүд мэрэгшсэн юм уу? Тодорхой ажил гүйцэтгэх зориулалтаар бүтээгдсэн байдаг. Зарим хүүхэлдэй биетүүдэд чиг олох, олборлох, химийн зориулалт хийх болон засах сэлбэх ажиллагаанууд явуулахтай холбогдуулан аппарат тоног хэрэгслэр тоноглогдсон байдаг. Ийм төрлийн хүүхэлдэй биетүүд олон төрөл байдаг ба нэг төрлийн ажиллагаа хийдгээр танигдах тэмдэгтэй. Дараагийн хэсэг бол цэргүүд ба тэд төрөл бүрийн тусгайлан бүтээгдсэн буу зэвсгээр тоноглогдсон байдаг агаад ямар ч төсөөлөөгүй нөхцөл байдалд дайсныг даван гарах тололтоход зориулагдсан байдаг. Зарим цэргүүд механик биеэр зэвсгэлдэг ба ихэнх цэргүүд ямар ч ангилалт хамааралгүйгээр алсаас өдөрддөг робот биет байдаг. Харин зарим доод ангиллынхан бол зөвхөн биологийн махан биед орох хязгаарлагдмал эрхтэй байдаг. Иймээс тэд олон оддын системд аялах боломжгүй болдгоо. Махан биет бол үндсэндээ таталцлын цаг уурын, цацрагийн хор, агаарын даралт болон сансрын вакуум орчим зэрэгт зохимжгүй байхаас гадна мөн хоолунд, нойр, агаарын даралт зэрэг олон тавгүй илэрхий шалтгаанууд махан биетэд тохиолддог бол хүүхэлдээ биед эдгээр нь шаардлагагүй. Махан бие бол агаарын тохиромжтой нөхцөлгүй бол хэдхэн минутын дотор бүтэж үхэх юм. Мөн биетийн гадна болон дотор байсан бактериуд 2-3 хоноход биеэс муухай үнэр ялгарулдаг. Агаарын хөлөгт ямар ч төрлийн үнэр тохиромжгүй юм а. Мөн махан бие агаарын тодорхой хэмд амьдрах чадвартай байдаг нь агаар мандалд олон зуун химийн эрс өөрчлөлтийг тэвчиж чадахгүй болно. Махан бие цэргийн зориулалтад бүр хэрэгцээгүй байдаг. Цахилгаан гар бууны ганц буудалтаар бие эгшин зуур хорт ууран үүл болон ховирч болно. Тэгэхлээр махан биед орсон ESP өөрийн үндсэн олон чадвараа алддаг. Хэдийгээр онлын хувьд хуучин чадваруудыг нь сэргэж болох ч яг бодит байдал дээр хэрхэн ашиглаж болохыг одоогоор домейны хувьд нээж олоогүй байна.
Хэдийгээр домейн эргэлшилд нэг өдрийн дотор хэдэн их найд гэрлийн хурдаар хүрч болох ч галакси хоорондын дундуур гарч зөвхөн нэг тушаасан үүрэг даалгаврыг бийлүүлнэ гэдэг нь хэдэн ч мянган жил үргэлжилж болох үр дагавартай. Гэтэл махан бий ихэнхдээ 60-150 насалдаг бол харин хүүхэлдээ бийг дахин дахин засаж сэлбэд хэрэглэж болдог тул бараг цаг хугацаагүй ашиглаж болдог. Энэ ертөнцид хамгийн анхны биологийн бий буюу махан бий 74 триллион буюу их найд жилийн өмнө бий болсон. Маш хурдан хугацаанд энэ шинэлэг үзэгдэл эспинүүдийн дунд хурдан тархаж янз бүрийн муу мухай зорилгоор олон нэр төрлийн бийтүүдийг бүтээх дотор нь суулгах ажиллагаанууд эхэлсэн. Голдуу хөгжим баясах мөн биологийн биеэр дамжин янз бүрийн мэдрэмжүүдийг мэдрэх тоглоом маягаар ашигладаг байна. Түүнээс хойш ESP биологийн биед суух арга ажиллагаа нь улам хөгжин хувьсаар ирсэн. Энэ тоглоомын явцад ESP-г бие дотор нь гацааж дараа нь тэр биеийг орхиж явж чадахгүй болгох хэд хэдэн арга техникүүд мөн зохиогдсон. Анхандаа биологийн биеийг бат бөх байлгах үүднээс хийж байсан бол үнэн дээр энэ нь хэдрхи эмзэгхэн байлаа. Ихэнхдээ ESP өөрийн байгалийн хүч чадлаар энерги бүтээж байсан бол яванда түүнтэй холбогдох үед биеийг гэмтээж эхэлсэн байна. Тиймээс ESP энэ эмзэг биеийг гэмтээсэндээ их шаналдаг байв. Иймээс дараа дараагийн удаа биетүүдтэй таарахтаа маш болгоомжтой харьцах болсон байна. Тэр үед эдгэр биеттэй харьцахдаа тэднийг гэмтээхгүй тулд өөрийн чадвараа бууруулах юм уу огт хэрэгэлдэггүй болов. Энэ мэт олон арга залиуд бүтэлгүй тохиолдлууд урт удаан хугацааны турш үргэлжилсэний дараа яванда олон тооны эспинүүдийг ийм биед нэг мөсөн гацааж орхисон үр дүнтэй юм а. Энэ нөхцөл байдлыг зарим нэг эспинүүд бусдыг боол болгон захирахтаа ашиглаж эхэлсэн ашигтай үйлдвэрлэл болж хувирчээ. Энэ боолчлолын гай гамшиг олон найд жил үргэлжлэн одоо хүртэл байсаар байна. Эцэстээ ESP-ийн өөрийгөө чөлөөлөх чадвар болон энерги бүтээх чадварууд багасч энэ нь дээд ангиллын анхаарал болгоомжтой ангиллын ESP-нүүдэд өргөн нөлөөлсөн байна. Урд нь аль аль эргэншилд биеийг ашиглах нь ямар ч ангиллынханд чөлөөтэй байдаг байлаа. Таны сонсох сувг үзүүлж байна. Харийн хүнтэй ярилцсан тэмдэглэл 10 дугаар хэсэг. Галакси болон ертөнц даяар ихэнх эспинүүд ямар нэг биологийн биед байж үдсэн байдаг. Гэхдээ биетүүдийн гаднах бүтэц хөдөлгөөн амьдрах хэв маяг гаригуудын таталцал агаар болон цаг агаар зэрэг янз бүрийн хүчин зүйлээс шалтгаалan олон төрлийн байдаг. Тухайн гаригийн агаарын найрлага, оддын байрлал, зай болон хэлбэр хэмжээнээс шалтгаалan биеийн төрлүүдийг өртчлэн бүтээсэн байдаг. Дунджаар одод болон гаригууд нийтлэг төстэй байдлаараа ангилалт хуваагддаг. Жишээ нь дэлхий бол нар төрлийн 12 ангилал 7 гариг гэсэн хэсэгт орох бөгөөд хүндийн татах хүч, хүчил төрөгчд агаартай, биологийн амьдралын хэлбэрүүдтэй, дан шар, дунд зэргийн, баг туяат нар буюу 12 дугаар од төрлийн гариг юм. Гэвч бүрэн тайлбарыг англи хэл дээрх одон орны хэл томьёо хязгаарлагдмал тул хэлэх аргагүй юм. Амьдралын хэлбэрүүд далайн эргийн элсний ширхэг мэт асар олон байдаг юм. Тэгэхлээр 74 их найд буюу триллион жилийн хугацаанд шавж ба цэцэглэлт компани мэт хэдэн зуун сая компаниуд хэдэн зуун сая төрөл зүйлийн амьтад хэлбэрүүдийг бүтээсэн байж болох вэ гэд төсөөлөд үз. Матилдагийн хувийн тэмдэглэл. Айрл түүхээ хэлж дууссаныхаа дараа нэг хэсэг чимээгүй болов. Би түүний хэлсэн бүгдийг бодолдоо эмхлэх гэж оролдово. Айрл шөнөөр уран зөгнөлт ном уншсан юм болов уу гэж хүртэл бодож үзв. Тэр ягаад надад санаанд орохооргүй түүхийг ярьж өгөв? Хэрв миний өдөөс 40 инч урттай
гурван хуруутай саарл арьстай харийн хүн суугаагүйсэн бол би түүний нэг ч үгэнд итгэхгүй байлаа. Сүүлд бичсэн дүгнэлт. Айрлалтаа ярилцсан цагаас хойш 60 жил өнгөрчээ. Тэр хугацаанд дэлхийд эмч нар зарим нэг биологийн инженерийн тухай Айрлын ярьсантай төстэй олон нээлтүүд хийсэн байна. Үүнд зүрх солих, ховлох, хуруу шилний хүүхэд, эргэтэн шилжүүлэх, гоо сайхны мэс ажилбар, ген хоромсом гээд дурдад баршгүй. Миний хувьд би цэцэг болон шавжийг урдынх шиг харахаа болсон бөгөөд мөн миний шашны итгэл үнэмшил сургаалууд бас өөрчлөгдсөн болно. Айрл өнөөдөр надад зарим нэг шинжлэх ухааны мэдлэгийн тухай ерөнхий зүйлүүд ярьж өгөхөөр болов. Би тэмдэглэлээ гарган түүний хэлсэн бүгдийг давтан хэлж анхааралтай бичиж авахар шийдвэ. Өнөөдөр дэлхийд Йоханнес Гутенберг шиг хүн олон байсан бол дэлхийд ямар их дэвшил авчрах байсан гэж бодно. Үүнд Исаак Ньютон, Бенджамин Франклин, Джордж Вашингтон Карвер, Никола Тесла, Джон Сок, Ричард Триветчик зэрэг олон зуун ухаантнууд суутнууд шинийг зохион бүтээгчд өнөөдөр амьдардаг байсан бол хэрэгтэд хизээч үхээгүй бүгд амьд байсан бол техникийн ямар их дэвшил гарах байсныг төсөөлөд үз. Хэрв тэдний ой санамж арилаагүй бүхнийг мартаагүй үргэлжлэн сураад ажиллаж байсан бол хэрв тийм төрлийн ухаантнууд болох мөнх орших эспинүүдийг нэг цаг хугацаанд нэг дор шинийг зохион бүтээж амьдрахыг нь үргэлжлүүлсэн бол эргэншил болоод технологийн төвшин ямар өндөрт хүрсэн байх вэ? Ялангуяа домейн бол дангаар хөгжил дэвшил нь саадгүй их найд жилүүдэд үргэлжлэн оршсон нэгэн эргэншил юм. Тиймээс бүх салбарт технологи мэдлгүүд улам хөгжин нарийсч төсөөлж болох болон төсөөлж боломгүйгч давсан байдаг. Анхандаа эспинүүдийн иллюжн буюу төсөөлөл шинийг бүтээх чадвар дээр үндэслэж физик буюу бодит ертөнцүүд микрокозм ба макрокозм бий болсон. Ертөнцийн бүх нэгж хэсгүүд эспигийн төсөөллөөр оршин байх болсон. Бүх зүйл санаанаас урган бий болсон бөгөөд бодол бол химжээ. Байрлал жингүйгээр сансарт байдаг. Анх хор мөргүй бодлоос сансрын тоосонцрууд болон хамгийн жижиг хэсгүүд нарны хэмжээнээс гариг оддын хэмжээнүүд бүгд бий болсон. Бүр бид доторх жижиг зайд оршиж, эдэсүүдийг амдруулж мэдрүүлж хөдөлгөдөг микробот хүртэл ESP-ийн бодож олсон санаануудаас урсан гарсан байдаг. Та болон дэлхий дээрх ESP-нүүд энэ юниверс буюу ертөнцийг бүтээхэд оролцсон байдаг. Хэдийгээр одоо та бүхэн 65 жилийн эргэлтэд амьдарч, махан эмзэгхэн биед оршиж байгаа боловч та бүгд ой санамж, дурсамжаа арилгуулсан тул амьдрах болгондоо бүхнийг шинээр сурхаас өөр аргагүй болдгоо. Гэвч таны мөн чанар хэн байгаа нь тэр чигээр үрд мөнх юм. Тиймээс та бүхний гүнд хэн болох, юу мэддэг болохоо мэдсээр байдаг. Та бүхэн өөрөө өөрийнхөө их үүсвэр юм. Тухайлбал хүүхдэд байдаг төрөлхийн авиас бэлгийг та нар юу гэж бодож байна? Хинч зааж өгөөгүй байхад 3 настайдаа төгөлдөр хурын концерт тоглодог ESP-ийн чадварыг. Хэрвтэд олон зуун удаагийн амьдралдаа хаанихтай төгөлдөр хурын өмнө сууж байсан амьдрал хэсгийгч болов санаагүй бол энэ боломжгүй зүйл. Тэд яаж мэддгээ өөрсдөө ч мэдэхгүй байгаа. Тэд зүгээр л мэддэг. Хүмүүс сүүлийн 100 жил урдам нь 2000 жилч байгаагүй хөгжиж дэвшсэн. Яагаад? Учир нь Old Empire-ийн хор нөлөөг домейн устгасан учраас тэр. Энэ дэвшил хөгжил аль Христийн тооллын дараа 1250 онд Old Empire-ийн үлдэгдлийг Нарны аймагт сансрын энэ бүсэд устгаснаас хойш эхлэлтэй. Ирэх 500 жилд дэлхий биеэ даасан. Тусгаар байдлаа дахин олж авах боломжтой. Хэрв ой санамж арилгах асуудал сайнар шийдэгдэж ухаант эспинүүдэд анхаарлаа хандуулж чадвас энэ нь бүрэн боломжтой юм. Гэвч анхааруулж хэлэх нэг зүйл бол дэлхийд цөлөгдсөн байгаа шинийг бүтээх потенциал бүхий эспинүүд
дэлхийн хүн амын гемт хэргийн элементүүдэд автаж холилдсан байгааг анхаар. Ялангуяа улс төрчид, байн өдөөгчд, нийгмийг сүнөөж болох химийн халдварт өвчнүүд, атомын болон цөмийн зэвсэг зохион бүтээгч хариуцлагагүй физикчд гэх мэт улсууд. Энэ бүхэн дэлхийн бүх амьд оршихуй хэлбэрүүдийг бүрмөсөн устгаж болохыг анхаар. Сүүлийн 2 жилд дэлхийд туршсан цөмийн жижиг дэлбэрэлтүүд шиг их хэмжээгээр туршвал дэлхийн амьд биетийг бүгдийг устгах чадалтай. Энэ зэвсэг том байх тусмаа нэг дэлбэрэлтээр дэлхийн хүчил төрөгч агаарыг бүхэлд нь залгин авах боломжтой. Тэгэхээр нэн тэргүүнд шийдэх асуудлууд бол технологийн болон нийгмийн асуудлуудаас болж дэлхийг устгахгүй байх тал дээр найдвартай арга хэмжээ авах ёстой. Математик бол механикийн салбарт болон бусад шинжлэх ухааны салбаруудад гарах оюун ухааны дэвшлүүдийг дээрх асуудлуудад хамааруулах хэрэггүй юм а. Тиймээс эрдэмтдийн ирээдүйд дэлхийг аварна гэж харах хэрэггүй юм. Шинжлэх ухаан гэд нэрлээд байгаа зүйл нь ганцхан жишээнээр үндэслэсэн болохоос оршихуйн энергиэс үүсэлтэй мөн объектууд сансарт хөдөлдөг нь шинжлэх ухаан биш юм. Тэд бүтээгч нь хувь ESP юм уу? Бүлэг ESP-ийн хамтын ажиллагаа гэж юр боддоггүй, тоодоггүй байна. ESP байгаа цагт ертөнц, физик ертөнц болон шинэ ертөнц бүтээгчсээр байх болно. Хэрв эрдэмтэд бүтээгч болон үүсгэгч галыг ноцоогч нь сүнс юм гэдэг дунд чухал үнэнийг тоохгүй, үнэлэхгүй орхигдуул бол бүх шинжлэх ухаан хэрэгцээгүй бөгөөд үр дүнгүй болно. Харамсалтай нь энэ үйл тоогч чанарыг Old Empire хүмүүст хүчээр суулгахдаа дэлхий дээрх ESP-г дотоод бүтээх чадварууда хизээж олж мэдхээргүй байлгах зорилготой байсан. Гэтэл ESP, сансар, энерги, цаг хугацаа энэ ертөнцийн бүх бүрэлдэхүүн хэсгийг бүтээгч нь билээ. Тиймээс үхшгүй мөнхийн сүнсний чадваруудаа ухамсарлахгүй, үл тоосоор байвал хүн төрлөктөн өөрөө өөрсдийгөө устгах цаг хүртэл хоригдсон хിവэр үлдэх юм. Тэгэхлээр утлаг өгүүлсэн шашны дуудлагаас илүүтэйгээр физикийн шинжлэх ухаан бол их үслийг бүтээгч үндэс юм гэсэн зарчимд найдах хэрэггүй. Эдгээрийн аль аль нь өргөдөх болон мартуулагч шидтэй юм а. Эрдэмтэд ажиллаж байгаа дөрв үзүүлдэгч үнэн дээ өөрт харагдсанаа баримт гэдэг. Тэд өөрсдийгөө сохор юм гэдгээ ухаарах хүртлээ сохор хүн шиг л байх болно. Дэлхийн шинжлэх ухааны баримт гэд байгаа зүйлд бүтээгч их үүсвэр багтдаггүй. Тэд зөвхөн бүтээгдэд бий болсны дараах үр дүнг баримт гэдэг. Мөн шинжлэх ухааны баримтад оршихуйн хязгааргүй үргэлжилсэн өнгөрсөн дурсамжууд ордоггүй. Оршихуй болон бүтээгч их үүсвэр физик ертөнцийн хэмжих багаж дуран аваа микроскопын линзэрч харагддаггүй. Энэ нь цэцгийн үнэр юм уу? Хаягдсан хайрын шаналлыг метр хэмжих багажаар хэмжиж болдоггүйтэй яг адил. Та нарын бурханд л байдаг гэж боддог бүтээгч хүч болон чадвар та нарын доторч бас бий. Учир нь та бол үхшгүй мөнхийн сүнсэн бийт. Сохор хүн хэрхэн гэрлийн солонгыг багтаасан тоо томшгүй өнгөний ялгарлыг харахыг зааж өгдөг гэж. ESP-ийн төрлөх мөн чанарыг ойлгохгүйгээр энэ ертөнцийг ойлгодог гих нэгэн бол будагны толб тусаасан урлаачийн цаас шиг болсон хэрэггүй төсөөлөл юм. Үнэн дээр сүнсний судлал шашны мухар сүсгээр дамжин бодлыг удирдах байгаа ажиллагааны үр дүн болох хүний дотор одооч байсаар байгаа мунхаг бодлын улмаас гацаж мухардсан байна. Мөн сүнслэг оюун санааны ухааныг шинжлэх ухаанууд физик ертөнцөд хэмжигддэггүй л бол хоригдсан бас хайсан байна. Тэгэхлээр шинжлэх ухаан бол учир шалтгааны шашин. Тэд учир шалтгааныг баримталнаа. Шинжлэх ухааны хувьд бүтээл бол бүх зүйл, харин бүтээгч нь юу ч биш юм. Энэ хоёр туйл бол шоронгийн өрөөний тор мэт. Тэд бүх юмс үзэгдлийг харилцан үйллэлээр нь ажиглан дүгнэж байна. Бүтээлийг зохиогч нь ESP гэж ойлгохгүйгээр бүтээл судлал бол хөөрхийлэлтэй. Хэрв та одоогийн шинжлэх ухааны төсөөллөөр ертөнцийн захруу сэлий гэвэл
өршөөлгүй амгүй гүн харанхуй төгсгөл рүү унах болно. Дэлхийд та нар оюун санаа болон сүнсний ертөнцийг төсөөлөхдөө тэнд муу муухай аимшигт мангас мэт араатнуудаар дүүрсэн хэрв цааш аялаад байвал тэдэнд амдаараа барьж идүүлж магад гэсэн мухар сүсэгт автсан байдаг. Old Empire-ийн хорих системийн ашиг сонирхол бол таныг өөрийнхөө сүнсний гүн рүү өнгийн харахаас урдчлан сэргийлэх. Ой санамжаа хайгаад олчих вэ гэсэн тэдний айдас юм. Шорном таны оюун санаанд дах сүудрээс бүтээгдсэн. Харин сүудэр нь хууралт, зовур төөрөгдөл болон айцсаар бүтдэг байна. Тэгэхлээр хүн төрлөختний ховд босод эспинүүдийн ой санамжийг сэрэж өөрийгөө таних болон дахин олоход нь туслах чадвартай хүмүүсэл жинхэнэ ухаантнууд болох юм. Энэ асуудлууд ёс суртахуун зан аварийг хүчээр тулгасан. Бусад оршихуунуудын тухай ягшсан үзэл баримтлал, итгэл үнэмшил, нууцлаг байдал, хар тамхи болон буу зэвсгээр дамжуулан боолчлох нийгмээр өдөртүүлсэн тохиолдолд шийдэгдэхгүй юм. Цахилгаан шок гипнотик командын дор бол бүрч боломжгүй. Тиймээс танаа дэлхийн амьд үлдэх боломж бол зөвхөн хүн тус бүрийн олон сая жил алдагдсан ой санамж эргэн сэргээж өөрийгөө таньж их үүсвэрээ олж авах чадвараас хамаарах юм а. Old Empire-т урлаг шинжлэх ухаан болон технологи хизээж төсөөлөгдөж хөгжиж байгаагүй юм. Хэрв тиймгүйсэн бол тэд танаа дэлхийг хизээж одоогийн хүнд нөхцөл байдалд авчирахгүй байх байлаа. Домейн энэ асуудлыг шийдэх технологиг гаргаж ирээгүй л байна. Саяхныг болтол e-speed ой санамж алдуулах асуудал гардаггүй байлаа. Тийм учраас энэ асуудлыг шийдэхэр хинч хизээч ажилдаж байгаагүй юм. Харамсалтай нь домейнд одоогоор санал болгох шийдэл алга байна. Domain Expedition-ийн хүчний зарим нэг офицерууд үүрэг даалгаваргүй үедээ дэлхийд шин технологи авчирхаар ажилдаг байсан юм а. Тэдгээр офицерууд станц дээрээ хүүхэлдэйн бие орхиж ESP байдлаараа хүний биед орох юм уу тантахаар ирдэг байв. Зарим нь мөн хүний биед орсон ч үүрэг даалгавраа давхар биелүүлдэг байлаа. Гэвч энэ бол тэдний хувьд маш аюултай бөгөөд адал явдалтай үүрэг байв. Маш чадварлаг ESP-л даалгаврыг амжилттай гүйцэтгэн бааз руугаа буцдаг байв. Саяхандаа манайхнаас үндсэн үүрэг даалгавраа биелүүлэнгээ биологийн биед орсон офицер бол дэлхийд цахилгааныг бүтээгч Никола Тесла гэж нэрээр танигдсан хүн байлаа. Хэдийгээр миний үндсэн үүрэг биш ч би бас өөрийн зүгээс дэлхийн хүн төрлөختөнд хүнлэг энергийн болон шинжлэх ухааны өндөр хөгжилд хүрэх гэсэн хүчин чармаалтыг дэмжих зорилготой байна. Миний зорилог бол бусад ESP-г өөрсөддөө туслахад нь дэмжин туслах юм. Ой санамж арилгах асуудлыг дэлхийд шийдэхин тулд та бүхэнд илүү дэвшилтэт технологи мөн ESP-г биеэс чөлөөлөх болон оюун санааг арилгасан ой санамжаас нь чөлөөлөх шин техникийг бүтээх судалгааны ажилд хангалттай цаг зарцуулах нийгмийн тогтвортой байдал хэрэгтэй байгаа юм. Гэсэн хэдий ч домейны хувьд дэлхийн хүн төрлөختөнд хандсан онцгой сонирхол байхгүй ба харин энэ гаригийг хэрэгтэй байх талаас нь харж хамгаалах урт хугацааны сонирхол бий. Бидний гол сонирхол бол устгал суйрлээс урьдчилан сэргийлэх дэлхийн био усан агаарын орчны бүтцийг дэмжин туслах технологийн хөгжлийг хурдсгахад чиглэж байна. Та бүхэн мөн манай сансрын хөлгийг анхааралтай шалгаж судлаад танай дэлхийд байхгүй технологиор бүрэн тоноглогдсон болохыг олж мэднэ. Хэрв бидний онгоцны хилтерхийнүүдийг янз бүрийн эрдэмтдэд судлуулахаар явуулах юм бол тэд хилтерхийний бүтцэд байгаа агууламжийг дуурайлган бүтээхийн тулд зарим нэг түүхийд болон технологийн цар хүрээнд хийж болохч зарим хэсгүүд нь бол бүр таагдшгүй бөгөөд дуурайлган орлуулах байгалийн их үүсвэрч энэ дэлхийд олдохгүй юм. Ялангуяа хөлгийн их биеийг бүтээсэн металл дэлхийд байхгүй бөгөөд түүнийг боловсруулах нарийн аргыг олох гэж хэдэн тэрбум жил болсон байдаг. Түүнээс гадна хөлгийг чиглүүлэхэд ESP өөрийн долгионы үйлчлэлийг хөлгийн төв мэдрэлийн сүлжээнд тааруулж удирддаг. Ийм хөлгүүдийг удирдан явуулахын тулд нисгэгч энергийн өндөр химийн химжээ, сахилга бат,
дадлаг болоод өндөр оюун ухааны чадваруудыг эзэмшсэн байх ёстой. Дэлхийн эспинүүд энэ бүхнийг туршиж явуулж чадахгүй бөгөөд учир нь үүнд зориулагдсан хиймэл хүүхэлдэд биеийг ашиглах шаардлагатай юм. Хөлгийг шалгах явцад тодорхой хэсэг эрдэмтэд болох ертөнцийн хамгийн шилдэг оюун санаануудын дунд байсны хувьд технологийн мэдлэг эргэн санаж болох юм а. Ийм эрдэмтэд дэлхийд олон бий. Тухайлбал цахилгаан генератор, уурын хөдөлгүүр, дотоод шатах хүч, хөлдөөгч, онгоц, антибиотик болон бусад танаа эргэншилд бүтээгдсэн багаж төхөөрөмжүүдийг эргэн нээсэн шиг манай хөлгийн чухал технологиг дахин нээж чадна. Манай хөлгийн онцгой системд суурилагдсан хэрэгтэй агуулмжууд бол дараах зүйлүүд болно. 1. Хөлгийн ханан дотор тоноглогдсон байгаа бичил утас болон сүлжээнүүд холбоо харилцаа мэдээллийг хадгалах компьютерийн үйлдэл болон автомат чиглүүлэгчийг удирддаг. 2. Мөн ижил утсууд гэрэл, бичил гэрэл, солонгийн өнг илрүүлэгч ультра гэрэл болон хараа зэрэгт хэрэглэгдэнэ. 3. Хөлгийн дотоод интерьерт хэрэглэгдсэн бүс даавуу болон эд ангиуд бол одоогоор дэлхийд байхгүй дээд зэргийн бөгөөд олон төрлийн зориулалттай. 4. Мөн та бүхэн бүтээх, өсгөх, дамжуулах гэрлийн жижиг хэсгүүд, тусгуулууд болон энергийн долгио механизмыг олох болно. Домейний нисгэгч инженер офицерийн хувьд би та нарт сая хэлснээс илүү ажиллагаа болон зохион байгуулалтын нарийн ширээнийг хэлэлцэх юм уу тайлбарлах эрхгүй юм. Гэсэн хэдий ч дээрх их сурвалжаас санаа авч шин технологи бүтээх олон инженерүүд танад би гэдэгт би итгэлтэй байна. Та нарыг би дээрх мэдээллээр хангасна домейний зүгээс сайнар хандаж байгаагийн илэрхийлэл юм аа. Таны сонсох сувг үзүүлж байна. Харийн хүнтэй ярилцсан тэмдэглэл. 11 дүгээр хэсэг. Миний ESP гэж нэрлсэн үхшгүй мөнхийн сүнсэн бийт бол Illusion буюу хиймэл хоосон ертөнциг зохиогч ба бүтээгч мөн. Тэд хуваараа болон нийлээд сул чөлөөт мөнхийн бүхнийг чадагч бүхнийг мэдгч оршихуй юм аа. ESP байршил байрлалыг дүрслэн бүтээснээр орон зай сансрыг бий болгоно. Тэд болон тэдний дүрслэлээр бүтсэн харилцсан байршлыг орон зай буюу сансар гэд байгаа юм. ESP бусад ESP-ийн бүтээсэн объект юм уу орон зайг ойлгон хүлэн зөвшөөрдөгөө. ESP бол физик ертөнцийн бийт оршихуй биш. Тэд бол энерг болон юм сүзэгдлийн их үүсвэр. ESP-д сансарт байршил буюу цаг хугацаа гэж үгүй. Харин сансар болон байршлын хэсгүүдийг сансарт бүтээж энергийг зохиож дүрс хэлбэрүүдийг олон талаас нь бүтээдэг. Мөн төрөл зүйлүүдийн хөдөлгөөн түүний шалтгаан болон амьдрах хөдөлгөөнийг бас өөрсдийн болон бусдын бүтээсэн объект болон үзэгдэл. Мөн төрөл зүйлүүдийн хөдөлгөөн түүний шалтгаан болон амьдрах хөдөлгөөнийг бас тэд бүтээдэг. Тэдний хөдөлгөөнд орулсан хэлбэрийг амьдрал гэж нэрлэдэг. Мөн ESP өөрсдийн болон бусдын бүтээсэн объект болон үзэгдэл, сансар орн зай, цаг хугацаанд байрлах уу гэдгээ өөрсдөө шийдэж зөвшөөрч болдог. Ямс үзэгдлийн зохион бүтээхийн дутагдaltaй тал нь ямс үзэгдэл үргэлжлэн бүтээгдсээр байх ёстой явдал юм. Хэрв үргэлжлүүлэн бүтээхгүй бол устж алга болдог. Ямс үзэгдлийг байнга бүтээх нь бүтээсэн зүйлээ тэтгэж амьдруулахын тулд нарийн хэсэг бүрт нь тасралтгүй анхаарах шаардлагатай болдог. ESP-ийн нийтлэг чанар бол уйдгартай байдлаас зайлсхийх хүсэл юм а. Хэрв ESP бусад ESP-тэй харилцаа холбоогүй. Бусад ESP-ийн бүтээсэн үзэгдэл юмс урьдчилан төлөвлөөгүй үйл явдал, драма, таамаглаагүй зориг зэрэггүй бол сүнс уйдаж залхах юм. Хэрв та хүслээрээ юугч бүтээж, юугч ойлгож, тохиолдол бүрийн шалтгааныг тарьдаг бол яах вэ? Хэрв та түүнээс өөр зүйл хийж чадах зүйлгүй бол яах вэ?
Хэрв та бүх асуултын хариуг мэдж, бүх тогломын үр дүнг өрдчлөн мэдээд байвал яах вэ? Та залхна биз дээ. Тэгэхлээр ESP-ийн өнгөрсөн цаг хугацаанд дах бүх зам мөрүүд бол физик ертөнцийн хувьд хэмжиж болшгүй. Хязгааргүй юм. Иймд ESP-д эхлэл болон төгсгөл гэж хэмжигдэхүүн үгүй. Тэд зүгээр л оршсоор байдаг. ESP-ийн бас нэг мөн чанар бол өөрийн бүтээсэн юмс үзэгдлийг бусад ESP гайхан бишрэхийг хүсдэг. Хэрв ESP-ийн бүтээсэн үзэгдэл гайхад байх зүйлгүй бол тэд гайхшил төрүүлэх хүртэл бүтээсээр байдаг. Нөгөө талаар одоо байгаа физик ертөнцүүд тийм гайхшил төрүүлэх үзэгдлүүд биш юм. Энэ ертөнцийн эхлэл болон орон зай ховь ховийн бүтээсэн үзэгдлээр эхэлсэн юм. Тэр нь ESP-ийн гэр гэгдэж байсан. Заримдаа ертөнц бол хоёр юм уу? Түүнээс олон ESP-ийн хамтын ажиллагааны үрээр бий болдог. Заримдаа ESP болон тэдний бүтээсэн ертөнцүүд хоорондоо мөргөлдөх, устж алга болох тохиолдлууд бас байдаг. Учир нь ESP-нүүдийн хамтран бүтээсэн ертөнцид олон ESP-нүүд зэрэг зэрэг бүтээж байдаг тул тэдний цар хүрээ тархалтаас шалтгаалдаг. ESP-нүүд тоглоом тоглохын тулд өөрсдийн ур чадвараа хасах, багасгах тохиолдол бас байдаг. Учир нь тоглоомгүйгээс тоглоомтой дээр гэж боддог. Тэд заримдаа тоглоом тоглохын тулд өвчин зовур, тэнэглэл, дутуу гачуу байдал зэрэг бүх төрлийн хүсмээргүй шаардлагагүй нөхцөл байдлуудыг даван туулахад хүрдэг. Тоглоом тоглох сонирхолтой нөхцөл байдлыг бүрдүүлэхийн тулд тэд юу ч мэдэхгүй, харахгүй, шалтгааныг мэдэхгүй дүр үзүүлэх хэрэгтэй болдог. Үүнд мэдэхгүй байдал эрхчлөө, хаалтууд болон өрсөлдөгчд зориг гих мэт. Үнэн дээр тоглоом тоглох нь уйдалт залхалтын асуудлыг шийдэж өгдөг гэсэн үг л дээ. Ийм загвараар бүх сансар өхтөргүй, галакси, нарууд, гаригууд, физик үзэгдэл болох амьдралын хэлбэрүүд, газрууд, үйл явдлуудыг ESP-нүүд бүтээдэг бөгөөд тэдгээрийг дэмжин тэтгэж оршин байхыг хоорондын гэрээгээр хангадаг. Тэгэхлээр ESP-ийн төсөөллөөр бий болсон хүлээн зөвшөөрөгдсөн олон ертөнцүүд байхын хэрээр тэд өөр хоорондоо өрсөлдөөнтэй байдаг. Тиймээс ертөнц бүхэнд түүнийг бүтээсэн ESP болон ESP-нүүдийн төсөөлөл нэгдсэн дүрэн байхагаад хадгалах болон устгах хэсэг нь зөвхөн тэднээс хамаардаг байна. Иймд физик ертөнцид тодорхойлогддог цаг хугацаа, энерги, бодит юмс. Сансар орон зай нь бусад ертөнцид байхгүй ч байж болох юм. Домейн бол тийм ертөнцид байдаг ч мөн физик ертөнцид зэрэг оршдгоо. Физик ертөнцид мөрдөх ёстой нэг дүрэм бол энерги бүтээгдэж болно харин устж болохгүй. Тиймээс ESP илүү шин энергийг бүтээж нэмсээр байх тул энэ ертөнц улам тэлсээр байх болно. Энэ бол химжээ хязгааргүй. Яг л автомашины ид ангиуд нэмэгдсэн ч устдахгүй л бол явсаар байдаг шиг. Бүх ESP үндсэндээ сайн юм аа. Тэд ихэнхдээ өөрт таалагдахгүй, учрыг хүсээгүй зүйлээ бусад ESP-д хийхийг хүсдэггүй. ESP-ийн мөн чанарт сайн муу, үзэсгэлэнтэй юм уу, муухай гих ойлголт байхгүй. Дээрх санаанууд зөвхөн ховь ESP-нүүдийн үзэл бодлоо илэрхийлэх үнлэмж юм. Хүн та нарын ойлголтоор бол ESP-ийн талаарх ерөнхий ойлголт бурханд л байдаг гих бүхнийг чадахч, бүхнийг мэдэгч, үхшгүй мөнхийн гих тодорхойлолт мөө. Тэгэхээр бурхан яаж бурхан байха болох вэ? Тэд мэдэхгүй дүр харуулдаг. Та хэрвээ нуугдж буй хүн хаана байгааг мэдчихдэг бол хэрхэн хайх ба олох тоглоом тоглож чадах вэ? Та мэдэхгүй дүр үзүүлж байж л нөгөө хүнээ хаан шүү дээ. Тэгэхлээр энэ бол тоглоом зохиогдсон түүх юм. Та дүр үзүүлж байгаа гэдгээ л бүрэн мартсан байгаа юм. Ингэж л ESP-нүүд өөрийн зохиосон төрдөг төхөөрөмжийн өрхөнд орж гацсан байгаа нь тэр юм. Дүрслэн хэлбэл өөрийн зохиосон торонд ороод түлхүүрээ гадагшаа шидчээд өөрийгөө дотор нь юм уу гадна байгаа юм уу гэдгээч мартсан, өөрөө өөрийгөө мэдхэ байсан, бүр түүнээс гарч болдог түлхүүртэйгээч мартсантай адил юм. Ямс үзэгдэл байхгүй гэж төсөөлөх гээд үз.
дэлхийд заадаг болон баримталдаг зарчмаар бол бурхан л хариуцдаг, хүн хариуцахгүй гэдэг. Мөн бурхан л юм бүхнийг бүтээдэг гэж заалгадаг. Тэгэхээр бүтээсэн үйлдэлийн хариуцлагыг өөр Иес би юм уу? Бурхан хариуцна гэж үү? Та өөрөө бол ерөөсөө биш. Ямар ч хүний ховийн хариуцлага нь тэр өөрөө юм уу? Тэд өөрсдөө гэдгээ мэддэггүй. Мөн бурхан гэдэг нь өөрөө гэж ухаардаггүй. Тэр их сурвалж нь Иес би бүр өөрийгөө өрхөнд оруулсан гих баримт юм аа. Таны сонсох сувг үзүүлж байна. Харийн хүнтэй ярилцсан тэмдэглэл. Төгсгөлийн 12 дугаар хэсэг. Матилдагийн ховийн тэмдэглэл. Би дээрх ярилцлага өөрийгөө өөрөө илэрхийлнэ гэж бодож байна. Айрл ярилцлагадаа үнэнч зарчмыг баримталсан. Манай дээд удирдлага Айрлын хэлсэн бүгдийг манай цэргийнхэнд сануулга дохио болсон гэж үзлээ. Америк нэгдсэн улсын агаарын цэргийн нисэх хүчний албан ёсны тайлбар. Розвелл армийн агаарын бүс 509-р бөмбөгдөлтийн девиз. Сэдэв. Харийн хүнтэй ярилцсан ярилцлага. 1947 оны 7-р сарын 31. 1-р хэсэг. Айрл. Миний ярьсан үнэнг улс төр, шашин, эдийн засгийн шалтгаанаар золиослохгүй гэж би итгэж байна. Би домейны нисгэгч, инженер, офицерийн хувьд домейны эрх ашиг болон өмч хөрөнгийг хамгаалах үүрэгтэй юм. Бид мөн өөрсдийн мэдээгүй аюулын эсрэг өөрсдийгөө хамгаалж чадахгүй юм. Мөн бусад соёл иргэншлээс аслагдмал байдаг нь та нарт өөр бусад олон сэдвээр ярих боломж олгосонгүй. Домейны хяналт болон протокол хөтлөлт явагдаж байгаа учраас би та бүхэнд домейны үйл ажиллагаа болон төлөвлөгөөний нарийн ширээний тухай илүү дэлгэрэнгүй хэлэх боломжгүй юм. Гэсэн хэдий ч миний ярьсан зүйлд та бүхэнд хэрэгтэй олон мэдээллүүд бий. Одоо миний өөрийн станцын байрлал руу үүрэгт ажил руугаа явах цаг боллоо. Би өөрийн зүгээс надад өгөгдсөн хангалттай олон мэдээллүүд санал болгосон гэж үзэж байгаа тул би ESP хэлбрээр эрэх 24 цагийн дотор явах болно. Матилдагийн тэмдэглэл. Тэрээр өөрийн хүүхэлдэй бие болон гэмтсэн сансрын хөлгийг орхиж явах болсон тул бид түүний биеийн бүтцийг тайван судлах нь түүнд хоргодох ямар нэгэн сэтгэл мэдрэмж байхгүй гэсэн үг юм. Учир нь түүнд энэ биеийг дахин хэрэглэх шаардлага байхгүй бөгөөд өөр бусад хүүхэлдэй биеүүд бэлэн байгаа юм а. Тэгээд ч Айрл хэлэхдээ түүний биеэс энэ дэлхийн эрдэмтэд хэрэгтэй гэх ямар нэг технологи олдохгүй юм гэсэн. Би энгийн бүтцтэйч гэсэн манай өнөөдрийн чадвар тэднийг дуурайх болон судлан шинжлэхэд хэтэрхий хоцрогдмал юм. Түүний биологийн гинү, механик гинү, биеийг хийсэн түүхийд болон эртний технологи энэ дэлхийд байхгүй. Айрлын төрөнд дөрцснээр домейн иргэншилд хатуу дэг журамтай нийгэм, эдийн засгийн ангиуд бүхий давхаргуудтай байсан тул тэдний иргэншил өөрчлөгдөж хувиршгүй, халдашгүй, дархан байдлаа хэдэн сая иргэний турш хадгалсаар ирсэн. Тиймээс үүрэг хүлээсэн офицеруудын ажилуулах биеүүдийн бүтц болоод үйл ажиллагаа тэдний зэрэглэл, урт удаан байх, бэлтгэлийн төвшин, тушаалын төвшин зэрэг ESP бүрийн ховийн таних тэмдэг чадвараас хамаарч өөрөөр төрлийн байдаг. Айрлын хэрэглэж буй бие бол нисгэгч, инженер, офицер гэсэн англил чадварт зориулан бүтээгдсэн байх. Ослоор бүрэн устсан биетүүд түүнийхээс өөр англилийнх байсан ба ихэнх залуу англилд зориулагдсан байсан. Тиймээс тэдний харагдах байдал бүтэц найрлага болон биеийн ажиллагааны чадвар тэдний үүргээс шалтгаалan хязгаарлагдмал төрөлжсөн байдаг. Ослын үед гэмтсэн болон устсан залуу англилийн ESP-нүүд биеийн орхин станц руугаа бүгд бутсан болно.
тэдний бид учруулсан зовур болон гэмтэл нь тэд залуу бөгөөд доод төвшний офицерууд байсантай холбоотой. Тэдний хэрэглэж байсан бие хагас биологийн бүтэцтэй байсан тул Айрлын биеийг бодход бат бөх уян хатан биш байсан. Айрл. Хэдийгээр бид Old Empire-тай холбоотой идэвхтэй байсан төхөөрөмжүүдийг эргэлзээгүй устгасан боловч энэ бидний энэ галаксид ирсэн анхны хүсэл зорилго биш юм. Би Old Empire-ийн оюун санаа удирдах механизм Яванда устж идэвхгүй болно гэдэгт итгэлтэй байна. Гэсэн хэдий ч энэ ажиллагааны цар хүрээг мэдж чадаагүй улмаас хэр удах вэ гэдгийг хэлж мэдэхгүй. Бидний мэдж байгаагаар тэдний энэ технологи энэ галактикийн төгсгөл хүртэл үргэлжлэх өргөн цар хүрээтэйг тогтоосон. Мөн бидний олж мэдснээр энэ хавх мэт төхөөрөмжүүдийн хүчний генераторууд буюу үүсвэрүүдийг илрүүлэх байршлыг тогтоох болон устгахад маш хүндрэлтэй. Яг одоогор Domain Expedition хүчний үүрэг даалгавар энэ талын асуудлыг шийдэхэд хичээглээгүй байна. Энэ төхөөрөмжүүдийг устгах боломж Яванда та бүхний ой санамж сэргэж амьдрал бүрийн дараа устгагдахгүй болох тэр цагт гарч ирэх юм аа. Мөн энэ бүсэд өөрсдийн хүсээгүй ESP-г орхих гэх мэт үзэгдэл өөр бусад идэвхтэй эргэншлүүдээс хийгдсээр байгаа юм. Тэдний хөлгүүд одоогоор домейны эсрэг ямар нэг харш хүчирхийлэх ажиллагаа хийгээгүй байна. Тэд биднийг сорхоос илүүтэйгээр эхийг мэдж байгаа юм. Учир нь домейны гол зорилго бол энтхийн оршин суугчдад биш. Дэлхийн өөрийнх нь бүрэн бүтэн байдал их сурвалжийг гэмтээхгүй, устгахгүй байх тал дээр анхаардаг. Одоогоор энэ галактикийн бүс нутаг домейны мэдэлд байгаа тул бид хэрэгтэй гэж үзснээ хийх анхаарах болно. Дэлхийн сар бол астероидын бүс домейн хүчний байнгын ажиллагаатай баазууд болж байна. Энэ нарны аймагт хүмүүс болон бусад эргэншлүүд бидний ажиллагаанд саад хийх байсан ч бид бүр мөсөн устгах санаагүй юм а. Тэгээд ч хүн бийтүүд задгай сансарт ажиллах чадваргүй тул энэ бол бидний санаа зовоох асуудал биш. Мэдээж бид ирэх олон тэрбум жилүүдэд өөрийн үйл ажиллагаагаа өргөжүүлэх төлөвлөгөөг дараагийн алхамд хэрэгжүүлэх болно. Ирэх 5000 жилдээ бидний аялал үйл ажиллагаа ихсэх бөгөөд энэ нь энэ галаксийн төвд хөгжин дэвшхийн хэрээр өөрийн эргэншлүүдийг ертөнц дахина тарах ажиллагааг хийх юм. Хэрв дэлхийн хүн төрлөختөн амьд үлдэж чадах аваас дэлхийд оршиж байгаа та бүхний хүндрэлтэй нөхцөл байдлыг шийдвэрлэх тал дээр хамтран ажиллах ёстой юм. Хүн төрлөختөн хүн хэлбрээсээ дэвшиж, ESP-ийн мөн чанараа таньж, ямар учраас хүний биед орсон байгаа зэргээ таньж мэдэх хэрэгтэй юм. Нэгэнт та бүгд өөрсдийн мөн чанараа ухаарсан үед одоогийн шорон нөхцөл байдлаасаа зүгтэн гарах боломжтой болох юм. Түүнээс өөр ирээдүй дэлхийн ESP-нүүдэд байхгүй. Хэдийгээр одоо Domain болон Old Empire-ийн хооронд идэвхтэй дайн тулаан өрнөөгүй байгаа ч тэдний хүн төрлөختний эсрэг хийсэн муу муухай бодол удирдах механизм ажилласаар байгааг анхаарах хэрэгтэй. Хэн нэгэн энэ ажиллагааг ажилласаар байгааг мэдсэн тохиолдолд үр дүн нь илэрхий харагдах болно. Энэ ажиллагааны илэрхий харагдах жишээ бол гентийн тайлбарлалшгүй зан чанар юм. Саяхан болсон нэг жишээ гэвэл Америк нэгдсэн улсын цэргийн салбарт Япончууд Pearl Harbor буюу Совдон эрэгт дайралт хийхийн өмнөхөн болсон явдал юм. Халдлага эхлэхээс 3 өдрийн өмнө хэн нэгэн өндөр тушаалтан бүх усан онгоцнуудыг эрэгт цуглуулан шалтгахаар болсон юм а. Мөн усан онгоцнуудыг бүх сум зэвсгээ хураан доор байх агуулгатай хадгалахыг үүргэтсэн байна. Гэтэл халдлага эхлэх өдрийн үдээс хойш бүх генералууд, адмиралууд үдшилтэд оролцож байсан бөгөөд тэр тусмаа Японы онгоцууд Совдон эргийн дээгүүр үзэгдэж эхэлчихэд байхад хүртэл үргэлжлүүлэн оролцсоор байсан байна. Гэтэл хамгийн түрүүнд авах ёстой байсан арга хэмжээ бол нэн даруй Совдон эрэг рүү утасдаж байлдан эхэлж байгааг анхааруулан зэр зевсгээ буцаан гаргаж усан онгоцнуудаа бомтоос холдуулан задгаа тэнгист гаргах хэрэгтэй байлаа.
дайралтаас 6 цагийн өмнөхөн эргийн гадна талд Америк нэгдсэн улсын тэнгисийн цэргийн хүч Японы багахан усанд шумбагч онгоцыг живүүлсэн байдаг. Түүний оронд утсаар холбогдсон бол 2 цагийн дотор анхааруулах мессеж нууц зэрэглэлд кодлогдож 2 цагийн дараа гэхэд кодыг явуулж дараах 2 цагт тайлагдах байлаа. Гэтэл совдон эрэгт анхааруулга бүтэн сайны өглөөний 10 цагт дөнгөж ирсэн бөгөөд энэ нь Америкийн бүсэд Японы хөлөг устгагдсанаас даруй 2 цагийн дараа болсон юм. Яагаад ийм явдал тохиолдов? Хэрв та бүхэн ийм гайтай алдааг гаргасан эрхмүүдийг шүүн байцааж, тэдний зориг болон үйлдэлийн үнэн мөнийг тогтоох гэвэл тэд ажилдаа үнэнч шударга хүмүүс байсан гэдгийг нь олж мэднэ. Ер нь бол тэд улс орон болон хүн ардаа хамгаалахын тулд хамгийн бололцоотой хийдэг хүмүүс. Гэтэл хаанаас ч бүү мэд. Үл таамаглах их сурвалжаас ихтэй гентийн зэрлэг догш нь тайлбарламгүй шийдвэр гарсан нь Old Empire-ийн бодол хянах ажиллагааг жижиг тархтаа хэсэг бүлэг группүүдээс явуулж зохион байгуулж байгааг илчилнэ. Тэд босод ESP-г устгах болон удирдахын тулд бодлогогүй, зориггүй дотор тоглоом тоглож байгаа нь тэр. Тэд хэрв ESP ганцаар чөлөөтэй үлдвэл төгс зам алхам хийнэ гэдгийг мэдж байдаг. Энэ мэтийн хиймэл зохиомол тохиолдлууд болох удирдах системийг явуулагч зохион байгуулагчдын зүгээс хүндрэлтний эсрэг байнга хийх цар байна. Мөн шоронгийн хамгаалагчт нь дэлхий дээрх ESP-г дарлах, дарангуйлах үйл ажиллагааг өдөөж дэмжиж ирсэн байдаг. Яагаад өөр хоорондоо байлдахыг зогсоохгүй байна? Яагаад галзуу хүн дэлхийн эдийн засгийн газруудыг удирдахыг боловлохгүй байна? Учир нь дэлхийд гент засгийг удирдах байгаа хүмүүс бол Old Empire-ийн оюун санааг удирдахчдын зүгээс нууцаар удирдахдаж байдаг. Хүн төрлөختөн энэ сүдрийн хайрцагт урт удаан хугацаанд байж, ESP амьдралаас амьдралын хооронд дахин дахин төрсөөр байх нь үргэлжлэх хүртэл байх болно. Грек, Ром, Месопотама энэтхэг Хятадын уналт сэргэлтийн үед байсан ESP-нүүд одоо цагийн Америк, Франц, Орос, Африк болон бусад газруудад мөн дахин төрчөөд байгаа юм. Амьдралаас амьдралын хооронд тэд бүхнийг дахин давтахаар буцаагддаг бөгөөд тэд энэ ява шинэ амьдралаа цорын ганц амьдрал хэмээн сэтгсээр байдаг. Тэд мөн шинэ зовлон шанал, хүндрэл бэрхшээл, нууцлаг байдалтай учирдаг. Зарим эспинууд бусдыгаа бодвол саяхан дэлхийд хүргэгдэж ирсэн байдаг. Тэдгээр нь хэдхэн 100 жил хүний амьдралаар амьдрсан байдаг тул эртний соёл иргэншилд хамаарах туршлага учирлаар амьдрч үзээгүй байдаг. Тиймээс тэдгээр ESP-нүүдийн ой санамж эргэн ирлээч дэлхийд амьдрсан туршлага мэдлэг байхгүй байна. Гэвч тэд хаа нэг өөр гарагт өөр цаг хугацаанд амьдрч байсан гэдгээ санах болно. Харин Лемурийн ихэнх үеэс оршин байгаа ESP-нүүд бол энэ Электрон өрхнөөс салж өөрийгөө чөлөөлөх хүртлээ энд мөнхөд байх юм. Гэхдээ Домейн өөрийн 3000 гишүүнээ энэ гарагт барьцаанд байгааг мэдэх тул бидэнд бас энэ асуудлыг шийдэх сонирхол байгаа болно. Бидний мэдхээр энэ асуудал энэ ертөнцид тохиолдож байгаагүй тул хэрхэн шийдэх арга замыг хинч бас олоогүй байгаа. Бид хизээ хаана боломж гарна? Тэр хүртэл энэ хүчин чармаалтаа үргэлжлүүлсээр байх бөгөөд энэ нь шин технологи гарган бий болгоход маш урт удаан цаг хугацааг шаардах юм. Матильда. Энэ бол Айрлийн нэг ESP-гээс нөгөө ESP-д хандаж байгаа үнэнч ариун хүсэл бөгөөд бидний ирээдүй мөнх байж аль болох ая таатай байхыг хүсэж байгаа нь элт байв. Төгсөв.